series took from LGD. They started to prioritize some of the new patch, the letter patch heroes, and that is basically the heroes that did not get nerfed, the non-universal heroes that were already good, such as the Ember Spirit. They picked Quinn Ember Spirit on 7th pick and just said, you know what, if you counter this, we will flex it. And it didn't end up getting countered, actually, because that's the thing. When all these other heroes have been nerfed, turns out all the counters either suck or you can flex. So I think Ember's a really solid pick. Yeah, maybe 9 pandas would pick it at the end of this phase, or Gaiman will just confidently. Matchup. 9 pandas is regulated. Avatar авч тоглоод байсан 9 pandas. Antares нэг төлхөө авч тоглоод байсан. За сүүлд нэг сооло аваад бас Pitled гаргацсан. This is really cool, Shiva. Nice prep work. Thank you. Thank you, Lewis. Alright. Yeah, game гэдэг төрсөн мэдээний баатар бол Эмбергээл сонгоцсон юм байна. No White Spirit Pango нь муудсан. But yeah, these are the two supports that have been played consistently. Queen-ийн баатрыг бол шууд аваад байгаа ч юм. Тэгээд Эмбер дарахгүй болохоор Queen дээр нэг сонь баатрууд нь орж ирэдлээ. No Hasker Masker нь орж ирээд тэгээд нэг fail тэрэ failч гээд. Hi. All the guys that they don't want to play against on that 8th pick. That's always a nice strategy. Great against the Ember Spirit. Morph has felt pretty. Zanine Bandas. Ember harцсан. The last couple days. Yeah. Matches against everything. Gaiman didn't want to play in their last series because they kind of had a couple of rough games with more. Ember шийтэн гээд. And then. Батрейдер ч бас Миро ч бас тоглолцол байдаг. Тэ Антарес заавал Антарес хэлтгүү. Тэр нь дөрөв ойл дээр дарагдана Батрейдер. Болов Кётакаш тоглож байгаа. Бэхэр Эмбер. Шууд маар борж ирж байна. За тийм байна. Эмбер эсрэг сайн байгаа. За ер нь одоо тэгээд бүх баг л маар пиклж энэ дөө. Нэг 7:33-ыг гэ таач гарсны дараа хэсэг багууд бүр огт морфиг битгэхгүй байсан. Одоо бүгдээрээ биклээд эхэлсэн. Эмбер Тэкис хоёрыг ч одоо хамгаална гэж байхгүй те. Эмбер одоо хинээс авах вэ мэд дээр. Хамгаалах бол бан хийхгүй. Тэгэхээр өөртөө Apple эсвэл айлынхаа тоглодог баатруудыг илэрхүү бандах юм байна гейминг. Нарайн бандас бол Лазикер бандж байгаа. Батрейдер, Raptor, Trader Courage магадгүй юм байна. Сабладас Morphic их цогчоод байна гэдсэн. Зэтэр. Ус айж бандахгүй зөв тоглодог баатрууд энэ бандч. Кэтакагийн тинкер байхгүй. Hello. To be honest, I could even see Gaiman just picking the Terrorblade into Morphling and just saying screw it. Like we don't care if it's that much of a Tinker ахгүй. 9 бандсан зүгээс харин бан гэвэл за Emberтэй хосолдог, Silence-тэй нөө Sky бандж болно. Disruptor байна. Disruptor Shadow Demon Batraider хамгаалаад. Oh yeah, which is another LGD strategy. Ер нь ихэнхдээ Тэкис бол тофул дардсан шүү дээ. Тэгэхээр 5-ын Celery-гийн баатруудыг. За дэнэсээ илүү 3-ынх нь AC-ийн баатрууд. Гайвал гэж үзсэн байна. Андерлард байхгүй. Геймингийн зүгээс бандхан чинь за Kyoto бол Embrace-ийг бол юу авчаад байдаг шүү. Tiny аваад илүү хүчээд байдаг. Hello guys. Mega yes орсон. Оо тэгэл дуусгаал унтчихарчаас хангалттай унтчих юм ба штэ. Айгу өдөртөл унтаад байна да өөрөө үед бол. Үхэр царайд оорхгүй байна.
necessarily amazing against these two heroes, but the lockdown can be great against Өдөр Ember. тулундаа сэрүүлэггүйгээр л сэрчээ. Хүн бол үдсэн юм шүү дээ. Are they gonna look, do we think, to pick Чидрөө. the mid hero Харин тийм л. more on times of Kiyotaka's hero pool? I don't think I've seen him play it this. Астер үзэтэй тоглосон уу? Would they want to take this his hero Астер 2 дахь гейм үзээтэй тоглоод ах шиг байсан шүү дээ. hard counters like the Huskar and stuff come out? There's always that like flexibility Амьдсан when you have second pick on the network graph-ыг харсан чи Астер илүү байж байгаа л сүултээ ажигдсан лээ. sniper mid and put under safe lane or support even. Тэгээ дөрөвчөгийн маш их авдаг. What about Pango mid? Баатар TB-г нь батцсан. Kind of decent since the fight. Generic, not too Йоо хоолой яа. super hard countered. I mean, you have to worry about slight chains, I guess, but Тэгээ геймингийн зүгээс I mean, they didn't ban the Mirana. I agreed that that would be a really good combo for gladiators. I think that's a одоо great ч тэг сүүлийн үед дарагдаад байгаа нэхэр AC-ийн Dark Seer бол Morpheus-ыг бол онцгүй сонголт баг. За сүүлд дарсан нөгөө Kyoto-гийн мэдээний шейкерийн бандж байгаа юм байна. To me, it's like it's Mirana or Sky. Sky's probably better against Morphling. I think Mirana's just better for the game. За Disruptor орж иж магадгүй гэж ярьжсэн. Tofu actually could play Celery-гийн Disruptor. this is one of the teams that have За Morpheus-ыг бол бас played the disruptor as эвгүүтүүлдэг манта гэхгүй тэгээд заавал BKB шаарддаг Morphos. Trader-ийн Lasog салгач болно. Ганц Kitimpsile салгач. good area control with this, but yeah, it's kind of similar in the Sky in that it's very effective against Morphling. Like long duration disables are fantastic against him, and you can also glimpse back afterwards. So if he does Tofu-гийн tech гэсэн мөө. back afterwards. Morphling, honestly, like this hero kites you, man. Like he steals some mobility ability, waveforms. He uses like a blink or something like that, and he waveforms again. And just having the glimpse back, even without the disruptor ult, sounds really convenient against Morph. Do we have to keep the Brood in mind? We know Ace likes the hero. Яа фогно орж ирээд. Been successful yesterday. He might want to give it another shot. I could see it. I mean, I know Batrider has a very high win rate versus Brood. Yeah. 9 бандсан дахин нэг сонголт. За одоо Batrader support of Core гэдэг нь л ойлгомжтой болно да. I would wager that it might even be better against the Brood spiders because Firefly is better, and that's like how you would kill the spiders. But with that being said, this version of Broodmother also buys like BKB and these stat items because it's a universal hero. So I'm not 100% sure on the matchup. I mean, when I look at offlane, there's also more types of zoo. Right? Юу There's орж the ирвэл зүгээр юм There's дээ. a bit too. Yeah. When I look at Morphling as a safe laner, obviously he's Trader Core олголоо гэж бодоход Morphтэй авчих. and someone like Lycan with the two walls is really good at denying out him. But I've seen Ace Уг нь өөрсдийнх нь дарах гэсэн Баатар ахтай. insanely well. Disruptor. За Axe орж ирж байгаа юм байна. Is keen for that now? There's a Not anymore. Antares Axe. No, actually, Хоёр support Gabon ингээд яг is сэвэлтгүй good, but is төрлийн who ингээд lost attack all of his games. Баатар таахад Axe ч бас эвгүй Just штэ. don't have super huge faith that he's an amazing hero. Core нэг blade mail-тэй татаал. It's fun. After watching New play Axe, I'm kind of big believer. Сэвэлтгүй support-ууд I mean, he's been ар юу л гаргах шаардлагатай болчдөг. I mean, it looks like a Blade decent mail-тэй matchup Axe against эсрэг. Disruptor's pretty low armor. Battle Hunger Harass is good. We haven't touched on the Pugna either. Totally forgot about that hero. It's a Тэ нэг сайн still мэдээ definitely one of the best. Sky-тай харин дарсан үү те. Sky-тай дарсан Axe ч бүр яг татсан үнэ шууд унгаад унаад авчдаг. Цавчаа авчдаг. I guess with Antares-ийн my biggest issue that I've seen from him when playing these Sky орж ирвэл болох л байж. he usually finds a way to like free farm his lane. Like they cut, they get the Vanguard, they're farming up, they're hitting jungle camps because there's so many of them. They get this nice blink timing. But then if the enemy team Яг сарсан. Дөрөвчгийн carry сонголт. one lanes, then it Axe turns эсрэг. really needs his first Билээ ороод ирэх сонирн болцоо рейнжд л орж ирэх байх та. because his damage isn't necessarily super high. Эсрэг харсараа мөлий авах нь Бас баахан сайн уу. Not gonna reach the culling range. бас Morpho дийлэх хэвээр гэдэг бас шалгаар байгаа шүү дээ. So if you're playing into like Gaimin, they already have three really good skirmishers. Дөрөв мөрөв нь гоё юм уу? Gaimin played against Bet-Boom, for example. Bet-Boom pulled out this disruptor pick against Яа him. окей. And every time Татуулсан ч гэсэн бас Jingu stack аваад lifestyle нөхчин гэдэг. just pressuring the map super Лэнд hard. нас илэрхэж явна гэдэг л сонголт хийж байгаа юм байна. So it's not like Axe is gonna get some like free kill somewhere on the map by himself. Like he genuinely, if he's running into four heroes, like they're gonna react to it correctly. Yeah. What do we make of the Monkey King? Битбүү мажаар ахуу LGD мажаар ахуу аль нь гоё вэ? I like it. I mean, I think Monkey King is one of the best axe answers because not only do you beat pretty much any melee hero Мажаар дээр дахиад because of the tree jump, you
бас өөр тоглолтод гарах байлгүй дээ. TI-д орно орохгүйгээ бас их чухал тоглолтод гараад ирэх юм бол. But Monkey King actually can't kill him. Now the problem is Gaiman picked Monkey King into Bat Rider, which is traditionally considered to be the Сүүлийн үед нь тоглоод байгаа Morph Dark Seer-ийг бандж байна. Өөрөөсөө Morph Easter-ийн Dark Seer бас тийм ч их дарахыг хүсдэг шүү дээ. Тэгэл хамаагүй гэж бандж байна энэ бандаас. Тоглож байгаа трейнд өгөхгүй. Duraccio could get knocked off some trees in this game. There's going to be some Duraccio deaths from that. Ja, midlane темплараас айсан. Атакагийн. Last pick бол юу ч ороод ирж болно. Пүү юу вэ? Шууд 100,000 төгрөний донэш ороод ирлээ. Стрим асуугүй юу? Зэс донэш хийдгэсэн үндэ баярлаа. Нэр нь бол харагдсангүй. Good luck гэж байна. Castream Facebook вэ? Кириллээр Bat-UlziiAK гэдэг байгаа да. Мянгаагийнх бол шид тэрийг хэлэх хэрэг байна уу? Их ч бас тэгэл байгаа да. Monkey is one of the best carries at like just linking up and punishing that. So and then you can quickly get back to lane 2. It's like you go get a kill on Axe. Бона пэйж рүү бичиж болно дөө. Заавал хувийнх руу бичихгүй. Пэйж рүү бичгээд бол хариулчихна. All of a sudden you've lost like 2 creep waves in the time that it's taking you to kill the Axe. They do ban the brood. Yeah. Just making sure. I think. Yeah. alright, За энэ бандас Kyoto-гийн сонголт Ember-ийг харж байгаа. Ember-ийг за өмнө бол Tiny дараад байдаг байсан. Өөр Kyoto-гаачдад янз бүрийн материал чадах юм байлээ дээ. Чадах юм. За Morph мэдлээ нь болоод carry дээр CK ороод ирсэн маш өвчтэй carry сонголт. За Morph-аас Ember эсрэг бол энэ илүү л явна гэдэг баатар та. Ядаж л өгөхгүй. Ямар ч гэсэн Ember-тэй бол өгөх байхгүй. Өөрөө л хайнга тоглоод шахчихтаа нэг state of feast-тэй унцдаг юм бол. Үнсэн мэдтээр бол Morph нь илүү л явах учиртай. За CK бас лэндэ маш өвчтэй сонголт байгаа штэ. За хоёр strength, нэг universal. За Tide. Милиатор дэсрэг бол Tide. Дэж гоё сонголт. Tide гол онцлог нь юу вэ да? Crimson бол ахгүй Tide. Авч болно л да хүмүүсийн шилдэг өгнө гэ. Тэгэл ер нь Tide Vanguard make up-ц нэрстэй. Гэрээсэл ах байлгүй. Трочо за ер нь later бол надад бол 9 фантас илүү илэрхийлэл юм шиг санагдаж байна. Хайдыг бол нэг яаж игээд унгаачаад. Carry match-up дээр бол 2 Үтээсээ бас давхар зөгч байгаа. Carry CK-тэй. Геймингийн зүгээс ер нь stomp явах шаардлагатай л харж байна да. Илүү early-ээр нь даваа аваад. LGD арай л өөрөө одоо юм да. LGD олон янзын баатраар сайн тоглож дээ. Nine бандас сарсан. Одоо 8 баг нь ерөөс 8 л байгаа л байгаа шүү эзэмүрлээ. Одоо 8 баг хоорондоо тойргоор тоглоод байгаа шүү дээ. Best of 3 өдөрт ингээд нэг тоглолт хийгээд яваад байгаа. За 22 нь тэгээд 4 баг үлдэндээ 22 хүртэл тоглоод 4 баг шалгараад
4 багийн цаашаа зүгээр аварга шалгаруулчихна. Амянга юу гэж бодож байна сая дратыг. Гэвс амар хүчтэйгээ мид морфлингтэй тэр нь л хамаагүй ажиллаж магадaltaй болоо гэж бодох юм. Монкиг яг яг ринг рүү норохгүй ч гэсэндээ гайвал харагдал юм л та. Трайтер пугна тэгээ морфлинг акс юу штэ. Надад баг Chaos татаал нэг зөхөөл явчих юм болоо гэж бодож. Chaos асуучтай амар хүчтэй байгаа. За хямдхан айтмаар хүчтэй болцдог батар. So нэг армлет аваад тэгэл нэмэл нэг эко сайбер авчаад. Хоёулаа нийлээд нэг 5000 хүрэх үгүй юу голд. Тэгэл нэг power trade хэрэгтэй, stick хэрэгтэй. Тэгэхээр нэг 7000 голдоор хүн болцдог. Баатартай. Хүн байтгаа. За гэхдээ таад эсрэг бол яг тийс дураараа хүн алаад чадахгүй бах ирлээ. GL pitch. So if you're Ramses, what do you think you're telling Kiyotaka? Step the fuck up, or you're out, kid. That's what I'm telling him. There's no way you. Рүүн дээр дураачаа баунdas хийж гад. Рүүн авах гэсэн чадаагүй өөрөө удаашсан 2 давхар өслөө. First-д алдж байгаа мэн да дураачаа. Алдсан л энэ да. Нэг зөхөн. Easy kill. Дураачаагийн нэрийн үхэл. Нэрийн дураачаа явсан. Spotlight on him for maybe all the wrong reasons lately. He's had some rough games, some rough plays. Дураачаа одоо Ингээд эхлэхээр хэцүү байдаг да. Яг нэг эс зүг зүгээр голдоо queen зүг зүгээр хахад турашаа 2 удаа болчихсон. 2 мислтэй энэ да. Дураачаа just should be a lane that's also favorable for him over the long run. And honestly, the most interesting pick in this game might be the Chaos lane. I don't know where this hero came from. Obviously, 9Pandas wanted a fighting carry when they put this morph mid, so they don't fall too far behind on the tempo versus greediness scale. Midlane дээр morph 2 rangeтэй дээ найлцаа. This game when Ace still had a counter pick, and Ace loves to play these Underlord, Tidehunter, big AoE control heroes that generally dumpster CK in the fights, and Monkey King Аль талаа илүү харагдаж байна. За бид дээр бол хоёулаа 9 бандаас илүү байна гэж харсан да. Шалтгаан нь бол мэдээж carry match up дээр баг 2 late руу чангардаг баатартай morph. Мэдээсээ morphтай. Carry дээр CK-тэй. За геймингийн зүгээс stomp явчихгүй л бол нэг гейм 9 бандаас руу орчоод зүгээр болоо гэж бодож байна. Тэжээс эдгээр сайхан шидэн штэ. 20,000 net worth-аас comeback болцдог хүмүүстэй. Чигтэр талантай тоглож байхад бол they really like the Ags gush on top of the slights. It's a nice little combination that you also get some more AoE for the CK in general with that tight Ags. I keep calling for it. We never see it. Жохон илүү л байгаа минь амир. If there were ever a game for it, it'd probably be this one. Тэг жоохон лив дахиад ирэхээр morph нөхөх л ах та. I was in a Twitch chat yesterday. Quinn was in there. He was talking a little trash. I was talking a little trash. No harm, no foul. But I said I look forward to watching Quinn play Ember Spirit for the entirety of the rest. Пунавал 2 татаал нэгнээс наа. Ер нь бас тийм эрсдэлтэй юм бол хийхгүй л ах. Конг нэгэнт Wukong хийцэн байх юм бол Wukong-д задлаад ах шаардлага байхгүй шүү дээ. Гадаа нэг бол. Wukong-аас зүгээр гараад явчихад. Эрсдэлгүй. A little bit behind in this one. You did say it's a matchup that is Kiyotaka 7-д 80-сан.
Одоо ч тэглүүг аваад эхэлнэ л дээ Эмбер. Эмбрис март бол өөрөө бол яахчгүй. Нэг лимс байгаа бах та. Тэн батгэрдээс гарч байгаа дэмэж их юм байна. Тэгж дайруулахгүй юм. Түлээ байх юм уу? Байгаа да түбэн та. Oh, Altrons ирсэн. Altrons ирсэн. Because none of their cores want to build auras in this game. And then you get a nice bat versus monkey matchup. I actually think it was really interesting. Non-Panis could have considered, but you got to have the will to bust out that support axe. Jingo stack авсан драчаа. Хөлээр эхлүүлсэн ч гэсэн laning stage бол давгүй байна уу. Батрейдрээс яг нэг burst damage гараад ирэхгүй учраас Axas өөрөө Jingo stack авчин. Тэгэхээр бол гайгүй яваад байгаа юм байна. За Jingo stack дээр хөөж үтсэн драчаа. 2 level-ийн Jingo stack. Хүчтэй зохино. Bound strike. Well, so be it. I gladly accept the challenge. So far, this lane's going pretty well anyway. Hero getting into that cup position. The early. Яаж дайрсан даа антарас. 2 level-ийн Firefly-тай. Өөр дөр гэлим stack орж ирсэн. Miro за унгаахын тулд Jingo stack өгөхгүй. Антарас. За bounce-ийг даймаар хөчгөлөгдөд орч. Инглээс баг 80 вандагийн доотлих нь хоёр бүтээд байгаа юм шиг тий. Тэгээд Мокиг бүр лэнд амар илүү явах гэж авч байгаа үг нь. Энд маш илүү уйлж болж чадахгүй байна. Сон байна уу? Бид хоёр одоо санал нэгтэйгээр 9 пандас гэж үтсэндээ. Гэтэ 9 пандас эвгүй шүү залуусаа. Өчигдөр зүгээр 20,000-аас 20,000-ны торт илүү байж гал. Талаанд хожигчдаг баг шүү. Одоогийн байдлаар шидэж байгаа юм харагдахгүй байна гэсэн. Тий, одоогоор бол маш зэрэг байгаа. Гайгуул тийм. Өчигдөр чинь бас л яг харагдахгүй явж байгаа л гинтл төрүүлээд тагссан шүү дээ. 20,000 энэ ингээ баатарлаа хөрөхийн дэдэд юм аа. Тийм ээ. Яранзэс зөрөө трейд киллийг өөрөө десанд болсон. 13 стиктэй тэйкээс юм байна. За доор. Өөрөө сонаад. Well, I mean, I don't know if it set up Ramses there, but it definitely sucked in Solo, who regrets going near that camp. I mean, it's a butterfly effect, Savory. That's true. You gotta save your buddy. Саадад хорлог сэлэрийг гэлимс гарцсан гэлимстэй холдуулаад амьдэрч байгаа юм байна. Absolutely terrible. On the upside, Darachu got revenge bottom with a huge kill on Miro. Solo rotation. Darachu дахиад унгач гэж гранач хийсэн. Darachu bound strike байгаа. За амиад хангалттай нөхсөндөө өгнө 2 одорт оруулсан. Антарсыг унгач байгаа юм зөрүүд. Кода атхандаа Miro. Загтээ бласт орж ирээд. Пугна килийг сэкэрсэн. Very slow damage over time. Oh, бүр. Getting these monkey kills is Эрэхтэй нийлүүлэх кейсийг таахгүй. Meteor амир авцаар. Ramses-ийн 2 дахь хонтон дээр. The early meteor hammer from the double kill they got earlier turns into another kill. Ятогоор бол мэдлийн л гоё явж байна да. 9 бандасан. 0-2. A player we've seen destroy his lanes in a lot of Kiyotaka. Бүгдийн л найлаад гарч байна. So goes back to Kiyotaka and how he's doing in the mid lane because these side lanes are suffering a little bit more and there is a дааграар тоглох юм байна. Одоо бол бэлтмэл аваад даагрыг ихгүй шүү. 54 and 26 a huge number of denies from this Morphling. Very just inevitable. Can't really Дийдэр үнэ итгэж болсон Kiyotaka.
pick up a double damage. Yo. Force Quinn off the lane yet again. He's rushing Diffusal here on the Morph lane. Pretty interesting build-up. Байгаад байна. Generally Phylactery we saw, but there also used to be a Dragonlance rush build on this hero. Now I guess За DDT дээр голын тавар жоохон олох гэж үзэх юм болоо. Доор Glimpse, Kinetic Field, Wukong задлсан Antares. Конгноос л гараа авцсан. Юу зөө. That'll free up some space for Miro. Low mega. That tower is gone mid off that DD. Kiyotaka I'm really under for this matchup. 2,000 ahead of Quinn here. This is Game нэг 9 бандаа л хийчихсэн дээ. I'm gonna always take their mid laner. Юм аа л асуугаал энэ даа guys. Яг цуг гэж ягаал сонсчих юм болов уу? Олон хэрэг гарахгүй л байх гэдэг. A lot of time right now if you're 9 pandas to make the most out of the map. Bring your Chaos Knight online and start skirmishing between the axes. Дөөрөмрөө одоо шин тай тавар умгах нь амархан болсон дөө. Кевс үнэхээр дэмжлэхгүй гаргажсэн. Тэгээл орой хөөгдөж байгаа. Яг өөрөнд дээдлийг онгойлгоод. Yeah, if you're a support and you get waveformed on and then inhibited by Diffusal Blade, you're not going anywhere. I feel like you die straight up to the Morphling. You might. Soul kill potential on the menu. And then all the mana burn against Emperor, Tidehunter. It's going to be pretty potent. I'm surprised that Quinn was still in the mid lane. I would have thought you Kain boots авсан Antares. Батрейдер ч байсан янзын фарм л да. It is interesting. He's just trying to catch up on his net worth. Maybe gaming don't feel too rushed here. Maybe they just didn't see the Gosh. Энэ 9 бандагийн position дээр их залуухан байхаа Миро тийм залуухан л үү? Залуухан. Энэ гурлаа залуухан штэ. Depressed гээд Antares Miro горчин яг нөө 2 насны зэрэгтэй дараасан 3 юм бэл. 18 19 20 та. Depressed гэд чир 18-тэй гэж яваад байдаг. Тэгээ save play-ний 2 нь хуучин багийн андаа туршлагатай 2. Тийм нэг ах дүүнэр хоёр ахтай орж байгаа мань яриадсэн шүү дээ. Тэгээ Wukong-оос нь гаргачих гэсэн бол гарч чадсангүй. Take-с инстан орж ирээд өөрийн стандартаар бариад авлаа. Эйсорыг дими шахаа боочлаа да хамгаалахад болсон. 9 пандасынхан өргөжлөж хөөсөнгөө. Gosh. Таад ирснийг мэдснээр 9 пандасынхан гарахаарсан. Ийли ер нь бол хайдаа л юм. Сайхан. Тайдаас зогтаал тоглолцсон дээр тий. 9 пандас. За тэгээ айсараад хайдаг хамаагүй унгaalцдаг болчихно. Айд маа. Одоогийн байдлаар бол Titan map-н дээр хамгийн хүчтэй батар байна. Тэгээс ч унах гэж хоодно. Kraken shield гэж нэг гай байна. Axe-даграа авсан бололтой. Antares-тай smoke-лоод. Голын Ember-ийг ер нь амсах гэж үзэх болоо да. Нэг call-н дээр арсан. Лаасаа гэхдээ байхгүй юм шүү дээ. Smoke-н задарсан Miro. Тофу дагрын харсан. Гэхдээ өөр call болсон байгаа. За Bat-ыг нь гэлэмсчих юм байна. Axe нэгэнд call-сан skill-ээ хийцэн байгаа учраас. Тийм. Гэрэнс more force charge rate нэг харуул нэг adaptive strike чинь. Окей, амжилттай. За дагрын найран дээр нэг цаазлалт байсангүй дээ Axe. Ун calling blade хийгээд armor авч л байвал. Чангарч л байх. Дрэчээс яасан бэ? Өөр модон дээр гарснаа calling blade дээр тэр мод ийдсэн нөгөө. Үй тийм болоод байгаа юм уу? Би бороо харав. Тэгчих шиг ах юм. Diffuse-тэй мод Kyoto-г юм гээл. Сонирхолтой байна Kyoto. Яг үтсэн. Тийм, дууцаж байгаа юм байна.
Ятака диффюз плей даваад тоглолцсон юм бэ? Харин тий. Сонирхолтой байв. За That defusal blade already paying off early. He is ready to өөрийгөө fight. диспел гэл юм бах та тий. Quinn lucky to escape from the clutches of Miro. Тэ өөрөө нөө яатсан юм шүү. Снайпераар нэг дефьюз аваад тоглолцсон шүү дээ. Болж утцсан. This is a tide hunter that is not Тэ ер нь илүү их онлайн очие давхраас so while we were CK байгаа юм чинь. Заавал hard carry билдэр явах уу гэж байдал явах га шийдсэн байна л да. Аксын таталт ороод ирсэн. Сэлэрийг үүсгэсэн байгаа. they lost their mid and bottom one, now top lane is under pressure. Get the pick off on the disruptor. Үү таадыг үүсгэх гээд байна. Too much more? I mean, Тэ хамаг бүдүүн рүү үтсэн өөс өргөө хамгаалах кадрайвж хийсэн байгаа. Savage Miro immediately gets stunned За up. ойлгохоо шийдсэн 14 ирүүн. Like that was a pretty hard kill. Доор аркен руу гарсан юм байна. Yeah, but they got nulled out of it. Oh yeah, well Well, they're definitely not sad, and I mean this defusal. gives Nine us Bandас peace potential. I don't know how. Тэ өчигдөр бол шидээгүй тоглож байгаа л гинт шидэд гисэн шүү дээ. The call afterwards. Шидээгүй тоглож 20 минут 20 мянган илүүтэй болонгоотаа Decent HP. тэгэл шидэд гисэн дээ. Resistances are pretty bad right now. Nice little horn from Ramsey. leading the charge. Back Хөөс нэг 2 айтем авчихад л. Хоёр айтем бол авчиж байна. soon, so his chaos Үсэг 8 голдоор л ингээд хүн болцдог баатар. is definitely going to be the more powerful core. Ингээд шууд хамгийн баг хүчтэй тайминг. Garachio's monkey. Бисаа шуулыг дэмж гардаг айтемнуудаа цөөхөө авна. Хамгаалдаг айтемнуудаа их хурцлаа аваад. Stand by his words. Continue to punish Ramsey. Эй, синг чин ораагүй. Missing the chains. Яваас фог руу ороод гэлэмсдэлсэнгүй. Not getting the fight out of that, a little sad here. Quinn's game continues to Ер нь гейминг бас нэг хард комит хийхгүй шүү. His net worth by far 1300 Сая carry-г нь хартаад 3 баатар ойрхон байсан байж шууд чичрээд бол дайрчихгүй байна. His first phase embers are, I mean, they're ballsy picks because this hero has a tremendous amount of lane counters. Morphling is one of them. You get behind, then you have to be confident you can make it up somewhere else, still contribute. So far, 0-0-0 for Quinn. Хайп авцсан юм байна. Миро баригдсан. The clip interception there, Tofu missed Соодагийн хийл орж ирж байсан. Өөрийн гэлэмстэй давхар ойлгон оргаж байгаа. Right on cue. Even without the Yeah. Reese comes in with a pipe that gives them all the confidence. Ультигаа дарт фантазма дараад джанглдж байгаа carry бол маш ирэхгүй л байсан юм байна. Miro went back for a phase boot, so it's going to delay. Шийдэр дээр тэгэрж амжихгүй л тий. Kiyotaka's going to be left to defend this tower on his own. Даргонлээс тэгээ шууд BK бий явна гэж байгаа. Яг энэ дээр болоод нэг So gaming орпоос агрим гараад ирэх шаардлага байхгүй юм байна. forcing fight. Тэ Shadow Demon эсрэг бас This is how they want the тогтой тоглохын тулд бол BKB хэрэгтэй л дээ. base continuing to be the Нэг Контро. Тэ тэ. consistent player. His team. Энэ хоёрыг өөр. A bad game. He's top of the net worth. Shadow Demon skill шиг нэртэй баатар. Absurd. When you're playing versus Morphling who had free farm, ganks, a monkey kill. Like Kiyotaka's had a great game and somehow he's just still ahead of him on a tide hunter. Яа тойроод ирсэндээ орлого байна уу? Хойно бол вардаад явсан хүлээгээд байгаа. Мээрөө урагшаа нэгээ харсан. Тэн тэр ингэж үргэлж хэлэхгүй байна. They're going to run it Ramsey's got a glimpse back on Рамзес Ээлдэг гүрчидэж бодоод байгаа. хоёр баатар дээр рэвэж хоёулын дээр нь Meteor Hammer. They're Meteor Hammer. Oh, Ramsey's actually pops a fantastic. Ой за фогнаа хийлдэ даварчиж байгаа юм байна. Амжээс болчих юм бол тэгээд бүгд болчиход одоо юм байхгүй штэ. Тэ ямар ч манаагүй тэ одоо өргөсөж байж чадахгүй. Queen за хүүзэл манаагүй болно. Хатуулаад унтсан. Bound Strike Static Storm. Kinetic Field ичжээ гарч чадахгүй Kiyotaka шилжүүлж чадсангүй. Big trade off there. Quinn for Kiyotaka. Feel like that would be well worth it for gaining gladiators, except for the fact that Ramsey's got away. Рүүл шууд тайти фокуслах юм бол үгт юм биш үү. Terrible for Nine Fans at the start because you blink in there, you stack your cores. That is just free fight for Ace. But the damage follow-up's not there. Monkey King is not at the start of this fight, and it hurts gaming a lot as Ramses walks it off and ends up getting the return kill on Quinn. Garachio shows up at the end, will get Kiyotaka a 4x streak as well, so that's a 1,000 gold kill. I mean, he picked up half that streak in this fight alone. So still Яа идөө. for gaming, but you're not getting your ember back in the game in the position Quinn wants to be, so that's the downside here. Ер нь сум хаашаа гэж хэлснэ. YouTube-ийн комментээр бичээ дөө. Хүмүүс яг ингээд амар олон орж асуух юм байна нэг угаасаа гэж. In terms of the
with your ult. The Decrep can save people in Wukong as well. You're gonna get kited out. You need a nullifier at some point in this game for Doctrio, which looks like it's gonna be third here. I think nullifier is great this game. 2-0 гэсэн хэлний эхэлчээд 7-3 гэсэн хэлний харьцаа та яаж ингэж тоглох юм бэ? Одоо яаж тоглох уу? Ингэж тоглох амархан штэ. Тэгээс байж хаар л юм болчихно. Kyoto-ка ч Priest гэдэг юм байна штэ. Тийм ээ. Тийм шүү. Пандагаа ч дөрүүл гэж юм. Пандагаа оцоо панда. Тийм. Панда гэхдээ жоохон аваарнэ нөө. Тэр Миро сая гурван дээр татчих матчих байгаа. Хажууд нь таад хүннийг Ravage 0-3-тай байгаад Tekis руу орцсон авч байна. Юмаа яцсан Tekis руу. Зяакс ороод спорт татсан. Static Storm Bound Strike. За support-а хэлжсэн Morphin бол гайгүй гарчиж байгаа юм байна. Тэ спойлхгүй зөө нэрээ. That better fight, it's coming, but you're also going to let 9 Pandas get the BKBs here. Yeah. Which is going to nullify a lot of Ace's damage impact in those exchanges. Kiyotaka's 9 Pandas байлгадаг BKB нөлөөлөх тухтай болох юм байна да. Structure-тэй байгаа. Embrace гэсэн BKB дарсан байхад бол BKB дэг батлуулны имиж хийхгүй. Би нөлөөлөх хэрэгтэй. Бэмзэс бол Сабригаас алгаа BKB авчихна. Яарлахад боцоогоо Сабрига авсан ч бол. Янтар сигарет авсан. Антарс. Мирогийн айтм сонголт төртөл бас сонихон байна шүү. Эхний айтмаар Crimson авч явах юм. Дагрын хараас. Ог нь өөр нь BKB-ийн л хэрэгтэй л дээ мэрод. Эсвэл utility item авах бол нэгдүгээрт pipe орж ирсэн шүү дээ. Magic damage өндөртэй. In fact, the defensive aspect is nice for Axe in terms of Axe going in, you can keep him alive for a second jump. But the way Planet was playing that, Гол хийлгүүлсэн чигтэй гол л адилхан л байсан дөө. Тэнцэх хүн л энэ. Morph-ногоос илүү байдаг матч авт гэдэг. Denier бол хамаагүй илүү өрсөлтэй маа. Right, he doesn't care about the physical trade, but he cares a lot about the magical trade. Pugnaward punished you a little bit on that. Just a not a lot of little nice things that make this combo pretty interesting. Гурван бадар руш. Хон дээр өдмөтөс яваад тэгж амжихгүй юм шиг байна. Чгүй зүгээр байлаа дийлэхгүй байсан. Рашон дээр нь бас тэгэл. Харьцангуй удаан аваад баг. Тэгээ спок хэлж байна. Ирчүүд амжих юм биш үү? Тай дагнинтэй. Ясмахан задарсан. Андаар чигээрээ яваад орж ийн. Мокс задарсныг тоодгүй шээс тийм. За энэ гейм очихоор яж guys. Энэ гейминг батны доголтой нөө. Өөр сочроо байхгүй яг чигээрээ гүүгээд идэх. Монкигийн уйлын дээр Chaos яг уйлын дотор нь бол хэцүү баха. Амар өндөр армор нэмждэг. Дээрээс нь хөшөөнүүд нь зогхохоор барахгүй. Тийг нь доошлох хэрэгтэй дээ. Хайдаг нэм яд гашин болоод амар олон хүнд орох шанстай болдё. Тэгээ бүгднгийн арморынаас бүгднийг нь удаа хишруулна. CK-гийн illusion-ыг устгахад нэмэртэй хамрах хүрэн өргөн. Because a blink dagger would feel a lot better, right? You'd have a lot better chance of being able to get a good ravage
against BKBs if you can blink Ravage and catch him by surprise. But now, after winning that team fight, he has the axe, but he also is halfway to his blink dagger already. And it's unlikely that 9 Pandas are going to feel good about fighting. Maybe they can get this pick off on the Aegis and get out, but the Meteor Hammer strikes 2 of them. They're not going to turn around. Сэж сунаад амьтад гараад ирсэн. Трачаа дээр дахиад үзээ ясан BKB. Тэг сөрж орж ирээд. Тофу гарахаар болж байгаа. So a lot more confident taking these clumped up initiations, and that's your Aegis gone. Pretty much just wasted here. 9 Pandas still keeping this a very close game despite the fights and the objectives going gaming's way. Like you said, that blink for Ace is going to be a big deal. Can you get the blink stuns before the BKBs and chain it? Morphine item ч яг зөвлөлтөө байна. Disruptor эсрэг бол заавал BKB хэрэгтэй. Diffuse аваад эхлээ эрт онлайн болоод тоглох гээд байгаа. Try and force their BKBs out by just wearing them down and then save the Ravage. That is another route in these fights. Okay, I will agree with that, but Morphine item бол ерөөсөө буруу харж байгаа юм. Надад бол алга. Яг л зөв item. Эрт онлайн болохын тулд diffuse авсан нэмээд Argon Lens ч бас бага мөнгөөр их статс өгч байгаа шүү дээ. Тэгээд Disruptor эсрэг учраас BKB заавал хэрэгтэй. Yes, мэйслэр. HD vision шангалтай их л байна л та. Гэхдээ л окейтэйгээ зодлох хэрэгтэй. Hey, Bata in the house. Hey, Сайхна. Miro is confident enough to go in with this Crimson Guard build. He kind of wants to be alive to get the buff off. Doesn't have the blade mail yet either, so his blink initiation is 0 damage. Maybe the Kiyotaka Ags is the answer too. Maybe he will feel confident to just go in first with BKB Ags, steal the monkey. Нөлбэр гаргаад ирсэн юм байна. Бугнагийн Decrefy. Тэр нөлбэр авах хэрэгтэй байгаа. Тэрэн дээр бол нөлбэр гараад ирчих. Дурак авцсан. Дурач авцсан. Тэ? Харсангүй ш. За 2 секунд тестаа Рамзес BKB-гээ өрөөл гарах нь дээ. Тэр өө гаш зөрчсөн. Сарана дараа хөөцсөн. Queen Glimpse дээр BKB дараад Рамзес гараасан. Run back, try and cover this ground. If he can get the silver, Kiyotaka агны авчвал. that's also a big item in this game. Нэг ч юу байхгүй юм шүү дээ. Universal Atro байхгүй юм шүү дээ. Game. Tekis байна. Hits. Тийм. Tekis. There's no counterplay from gaming if that happens. Batrider. That is a big team fight. Биш Morphe Strict талд нь. What's your save for Ace? Агны авахаар нь. Элдв их статс авыг бол. Одоо ингээд хөргөнтгүүд яг энд явж байгаа гэж хүн мэддэх хэвээр байхгүй юу? Хөргөнт юм болоо. Тийм байна те. Яг баатар байгаа тал руу хөргөнтдөг. Энийг бол яг зарим тоглогч гэсэн яг иймэрхүү юм анзаараад тах нь сонь л доо багш. Тийм биш те. Ганцаараа хадад хизээч нь хөргөнт ашиглахгүй юм ба штэ сайн жангл. Тий, ганцаараа хизээш хөргөн нэхгүй. Дээрээс нь хөргөн яг айлынх нь баатар байгаа тал руу нээдэг байхгүй юу? Тэгэнгүүт смок идерлөө бас хөргөнтэй яачна. Зөв гоё. Наадаж бол мэддэг болчиход гоё л. Бараг ганцаараа ч одоо хөргөнд тэгэл шууд цогтох хэрэгтэй гэж. Энэ DPC аахгүй. За гэхдээ ESL нөө Riad Master-т бол шалгарахад бол хэрэгтэй л тоглолтууд явгана. Гэтэ яг DPC өнөө TI-д орох ирэх гэж яг бүх багуу бодоод байгаа ч гэсэндээ яг TI ирэхээс гадна энэ тэмцээнийг амар чухалж үзэж байгаа багууд ээж болно шүү дээ. Эдэрт бол манай Сягийн талон эдэргээ багт бол амар том тэмцээн гэж. Тэ амар л байсан. Яг л мажарт орж байгаа л гэсэн. Яг талаа өмнөх мажарт ороогүй. Энэ мажарт орж TI ирэх аав нэхэд бол. Зөрөд 3 баатар батцсан. Акс. За өгдөө өөрөө цохиудаад онцаа. Morph нь байхгүй жээ 8 бандаас. Сэрэг чэн.
Яа нөл гэлэмсэхтэн зөрөөд википед дарцсан. Та хэд 3 секунд эстан. Өн тайднаас гоохгүй нэ. Тэр Ravage бас одоо байсаар байгаа юм байна. Ace. Талон тэнгуүтээ саагийн багууд бол энэ дээр айл болохос үлснэ. Тэгээ хятад багууд ч гэсэн яг хаана яваагаа мэдхийн тулд бол. Тийм болохоор бас учир зүггүй бүгдээрээ л яг мажор DPS-д хамаагүй гэж шийдээд байгаа гэсэн үг бол биш. Diffuse л өөрийгөө диспелдэг болсон юм уу гэнэ. Diffuse-лээс томорхоор. Diffuse-лээс одоо Diffuse 2 гэх юм уу? Diffuse 2 нь Dispenser гэдэг айтем байгаа. Морфи агним гараал ирүүл гоё. Энд ч бараг морфи агним нөлөөтэй өтер алгадав. Эмбер болж хавруулах гоё гэж болох юм. Гэтэ зүгээрээ жатаж эмбер бол хавруулах шинэхээр. Морфи агним нэг тийм амар нөлөө авчрахгүй хаан дээр. Legendes гардаг фаараа явна шүү сайхнаа. Legendes гарч. Legend чинь дээт нь Legend дөө. Арчон байгалаа. Арчон доор нь. Legendes гарч. Ancient орцгоё гэдэг фаараа явна. Тэвэнэс гардаг фаар яа. Явцсан үстэй. Тэвэнэс гарцсан үстэй мянга. Гарсаа. Тэвэнэс гардаг фаар сая яваад өнгөрцөн штэ. Season 2 нь мянгаыг ранк онол явъя да. Мортлоор тийм. Үу хай. Ишкаар одэрсэн биш дээ. Хай. Тэгээ бол одоо энэ дугуйл 9 банд эргэл хэцүү болсон. 9 бандасоо. Тэгээ уг нь жүжиггүй бол нэр баатрууд нь хангалттай иргэндээ. За 5 smoke явсан. 4000 net ортой дотоодтой болсон байгаа 9 бандаас. Рашан гарахад 1 минут 20 секунд. Доор гарна Рашан геймингийн одоо очивол отлт руу орох гээд байна да. Эс гараад ирсэн. За BKB-ээр зогчгоол Wax 2 баатар татаад. Тайдын дэд нургацаа. Нэмэт Селерийг бас нургаасан. Хасах 3. Queen бас өгүүлээд онж байгаа юм байна. Дөрвөн баатар зарлахгүй. Зарлахгүй гэж өхөлгүйгээр дөрвөн баатар. Тэг уг нь ийм ээ. Уг нь ийм ээ. Тэг түрүү харж байхад бол амар явж ороод тэнэ алдчихсан. Миро voice chat явсан баха. Дандаад миний ланч дээр эрт зогссон дөө. Дандаа тэр мөнгө олд юм уу? Хоцсон ч хожигдсан ч тэгэл. Айгу хэцүү байдалтай л дуустдаг байсан шүү дээ. Тэгсэн мөртлөө тэгээд болохгүй үргэлжлүүлээ дандаад яваад. Хожих юм бол нэг багаараа хоолнд орчин. Хожигдоод тэгээд юм хамаа тавиал. Тэрөө яаж леженд орох вэ? Леженд уугаач. Яг нэг кейбордтай тоглоход орчин доо. Тавшлуураа л дарддаг болж хэрэгтэй гэсэн. Тэгээд бас тэр нэг аккаунтн дээр яад юм шиг үлээ нөгөө жоохон
тийм токсик бихаараа унгаацсан байх юм бол тэгээд тэрнтэйгээ таарсан хүмүүс орж ирээд тэгээд тэр нөгөө нэг бүр 5-5 болгож хувиргаад идэм шиг байлаа. Тэгэхээр бас хүмүүстэй айл бол гайтайхан харьцаж байх юм болоо. Оо за carry-г чирцсэн. Яа ингэхгүй 9 фандас. Түрүү ялцсан одоо ялагддаг гэдэг юм бах та. Та хэдийн орсон ургаасан. Battery buyback. Wukong дасан зураачоо. Бас нэг гарчих хэрэгтэй. Одоо ингэ сэргээд мэрэг гарч байгаа юм байна. Тэки сонсон. 2 buyback. Яныг түүний идэвхтэй юм чинь 9 фандас руугаа авах хэрэгтэй. Monkey бариад асан bound strike. Kiyotaka-гийн triple kill. Яра шаахан тодорхойлсон. Мянга нэтикам биш юм байлээ шүү. Штэ. Цугаарч ирсэн бэстэй гэж өдөрх шиг нээти. Батлагдсан маа өчигдөр хонгороо орж иж батлагдсан шүү дээ. Тэгээд агним авчих юм байна. За Monkey Moember болоод ирэхэд өөр дээрээ 70 атакс би даваад нөгөө хоёроос хасч чинь. Дээрээс нь 20 ми статс бол тийм баг тоол биш. Батрын 5-1 нь байхгүй болчихно гэсэн үг. Тэгээд dispense round өөрийгөө display-тэй тоглоно гэж байна. Нэг нөгөө нэг олсон гэдэг шиг байсан шүү дээ. Нөгөө хэрүүлээгээд идэг Монгол хүндээ яа. Жоох хөхтэй байлаа мэ тэгсэн. Зя 5000 net ортой илүүтэй. Өөрсдөө 5000-аар дотоо явж байсан 9 бандаас 5000-ийн эсвийг гаргацсан гол ласо. Антарес Force чирээд за нэмээд Action Call ороод ирсэн. Tofu Desar ямар ядаргаатай байж. Яа Tofu гонгаажсэн чинь network нь Кевин тал илүү болчих. Моркийн ийцэнд хоёр гоё Regional багтууд гэр бол гоё шүү дээ. Морфи агним гинэ. Тэр нь тийм аимшигтай багт юм уу? Or maybe he specifically requests an old species to feel like more comfortable in his environment. Yeah, I can only play on some 90 CRT with an old single core processor. Yeah, he requests dial up for the internet. Зя нөгөө хорны пауз нь ороод ирсэн. Өөрхтэй адилхан болоод үгүй мэдгэн нарэ хараал эхэлд юм бил. Яг зөв. Мянга өтөр байгаа мянга бүр нэг ч хилдэггүй те. Хонгороо ороод ирэхээр мянга бол бас хилдэг юм бэл. Шууд ишмиш гээл хэлдэг. Миний хараал ууг нь яг нэг зүгээр яж та контролоод идэв. Тэгээ нэг үнсэн юм хаяа орж ирдээ баас. Гэтэ нэт шиг тийм олон биш ээ. Тэг яг амьдрал дээр манай найзууч чинь амаг хараал хэлэхгүй байх юм бол гайхна. Legend орох зөвлөгөө. Тэгвэстэй хийх юм уу? Тэгээ шууд аккаунт бүүслүүлээ legend болчихвол шүү аккаунт үүслээ. Энд багийнхаа ер нь хамгийн сайхан үн байхад болцсон дөө. Зөв бүх тоглолт support хийгээл багийнхаа support core-уудад тэгэхээр ийм хэмжээнд дэр хэр хор байдаг вэ? Өмнө нь бол яг иймэрхүү тэмцээн дээр хор байдаггүй л эс. Одоо тэгээд яг нэг байгаад байна. Төрөвлөд байгаа юм шиг. Одоо байгаад байгаа шүү. Төрөв хийхгүй багууд бол их л цог хараач. Баталгаатай. Энэ тэмцээн дээр бол талон Secret LGD дээр л одоо төрөвлөхгүй байгаа юм уу? Астрыг бас төрөвлөхгүй гэсэн харагчилээ. Астро төрөвсөн, нүдэн дээр төрөвсөн. LGD-г одоогоор яг барьж авчаагүй байна. Гэтэ Астр барьж штэ LGD-г бол. Астр Secret
Beast Ghost гэдэг баг. Beast Ghost ч судлаа байлээ. Битбумыг барьж авлаа. Битбумыг барьж аваагүй ш тас. Яг бол үзэж барьж аваа. Юунд 2-0 өвчлээ Битбум ч. Энэ өөртөөхөө 9 бандаас тааж 2-0 тас. Group stage дээр. Бүсийнхаа. Тийш үү тий. Тэгээд тэр тоглолтыг хоёулаа үзээгүй шүү дээ. Тий. Нэг баахан бит зөрүүлжлэг яриад идэг юм өстэй тий. За хожигдохгүй ш тоглосон чинь яагаад ч юм илүү болцсон 8 бандаас байгаа тэгээд. Ийжи үнчээр байгаа гэж боддоо шүү дээ. Шууд group stage-с 7-7 гээд гараад ирсэн баг. Яаж үнэн бэдий гэж. Тэр чинь сайн тэнцэнгүүтээ муутанд очоод тэнцсэн гэсэн үг шүү дээ. Тэгэхээр яг юм локки үзэх юм байгаа шүү дээ. Том багуудын төрөө манус анлак л хайрын тийм ээ одоо. Анлак гэж юусээгөө. Яаж харагдав? Том багуудын төрөв дээр битвсэн хүмүүс нь анлак л واخхой. Угаас яаж байгаа төрөвчөө багууд бол ойлгомжтой байгаа шүү. 8 бандагаас фаа зороод иржээ. You think Ramses would even accept it? I think he'd refuse. Keep your time and just go without solo. Go. Тийм багууд яг бас төрөвлөлтөө нэг бол пикэн дээрээ нэг бол тоглосон дээрээ гэж янз төрүүлж байгаа даа. Үнэхээр барахгүй пик хийждэг баг бол бас байгаа. Тий. Нэг Медуса зүгээр 2 дээр авсан чинь нэг ч контролохгүй сэрээгээл хожигчдаг гэсэн. Тэгээ Медуса нь яг таймгаар гарч ирцэх бол. Киятака хамгийн сайн мидлейнер. Байх боломжтой. Одоо бас яг ид үе дээр л байгаа юм шиг харагдаад байна шүү дээ Киятака. Ямар ч баатраар тэгээд 18 тэгээс тэгэхээр бүр ид үеийн цаашаа үргэлжлэх юм шүү. Тий, баг зэрэг дутуу баатраар өртөл тэгэл recover өдрийг бол бүр маш урд идэм бэл. Ramses Queen хоёр бол нэг-нэгэндээ очигдэн ч тоглохгүй хоорондоо үзэж чадтал. Тийм юм тэтгээд яах вэ? Тэр ч одоо шал 1-2 хүний асуудал биш. Ичи ингээд бүр ингээд баг хамт болон хамаатан садангаараа мөнгөтэй болох гэдэг чинь тэр хоёрын хоорондоо биф тийм энэ хамаатан байх. Би болвор ямар ч хамаа. 5 багийн тоглогч нар шийдээгүй ч юм байгаа ш таараг. Тэр биф яг ямар үед хамаатай вэ гэхээр яг нэг ранкд дээр хоорондоо дарахад л хамаатай байх. Тэ ранкд дээр нь хамаатай. And I'll tell you, something died in that airvan because it was Onyx NTS номер 1 штэ үед. NTS ч амар шүү. Одоо зүгээр 8 бандаас ганцаа хожихгүй юу гэдгээ шийдэж байгаа шүү дээ. Хожиг ивэл бас хожиччихвол хожигдгийг л хожигдчихвол. Нэг илүү байгаа. Зүгээр шууд пауз аваад хоцсон ч болно. Компьютер нь дээд гэсэн. Компьютер дээд гээд бидэнд хэдэн минут байгаа вэ гэж гараа авчихсан шүү дээ. Хоёр кастас хаар ягаад ч юм диканы тэр унтраагаа юм даа. Тэгээд намайг нэг тэгж бодоод байгаа юм уу? Нэтиг унтраа гэж нарамтлсан юм аавтай. Одоо өдөр бас лачи унтар гэж. Яа чи rejected болтой хөгн. Өдрөмдөө хүрүүн юм аа. Ависэр дөрөв гэдэг дөрөв ер нь DPC дээр бол иймэрхүү тэмцээн дээр байд юм уу? Яг нөгөө 10 минут YouTube мөн. Тэгээд цаг нь дуусаад эсрэг баг нь pause time өгөөд дуусчих юм бол тэгэл 5-4 тоглохоос аргагүй шүү. Тэр нэг pause авах хугацаа нь яг бүх тэмцээн дээр адилхан байд юм уу? Тэ 10 минут гээд. Тэмцээнийхаа дөрвөн дээр л бичээтэй байгаа да. Эхлээд тэмцээн зарлахтаа нөгөө game rules гэж гаргана шүү. Яг иймэрхүү тохиолдолд одоо л нөгөө BFT Queen нь минутаас өгөхгүй гэж бол магадгүй баг. Тэгээд онлайн тэмцээн учраас яг тэр цаг магийг бол яг
чандал баримтлана л да. Гэхдээ нэг бага хүлээгээ дараа ч хуваар байгаа шүү дээ. Хамгийн амар нөгөө Vision чи IC-дэд өгч эхний мап дээр илүү байж байгаа. Тэгээ төрөвлөөд 2-0 7 цавсан да. Зөө. Авсан бол одоо болцсон л шүү дээ. You don't think I could smell it? And I had to play through that? I was just mad enough to fix it. Ой, за ороод ирчихээ. How do you fix that? Put on pause to give him. Ороод ирэнгүүт нь шууд пауз авахаар нэр MZS Christian Mark байлж. Yeah, the vital. Дрочач нэр орстай. Said go, Ramsey said sec, and then Quinn went anyway. That's why it's giving me a question mark. I told you. You spam it, bro. Сандарч шүү. Nine бадаас хаа. Oh, it's true. Яг хожигдохоор яг тодорхой шийдэг багт нь пауз. Either way, we'll resume the game where we left off, which is Би нөр завгүй байлаа. for 9 Pandas as they push into the hearts of Gaming Gladiators base. Diagram зөхөд байгаа. 4-5 Aegis Chiefs-тэй хамаагүй лөө. Boundless Strike. Ravage дээр burst гэж үзэх болоо да. Тэгтээ бол Morphic burst гэж үзэхгүй Aegis-тэй батар. За фантазма даарцаа. Одоо энэ ч гоё нөхцөл шүү дээ. Доотлын цөмлөөд зүгээр гараа явж байгаа юм байна. 8 бандаас. Тэр нэмэх бол голтон гэсэн тий голыгоо орж ирэл зохихт нь адилхан да. Фантазмч тийм өндөр кулдаунтай скил бол биш. Тэг хөрх удаан билээ юу вэ? Фантазмын онцгой чадвар нь гэвэл strong гэдэг учраас Hexen дээр ярилахгүй. Тэгээ яг бартер шиг зөхөж ярддаг. Damage нь яг 100% байдаг бох тий. Яг бартер шиг зөхдөг. Тийм үү? Тий. Damage авах нь л илүү яг гаргадаг damage нь бол яг бартер шиг. I mean, he's already done so much heavy lifting. I hate to put the pressure on him. But биш ороод ирсэн. За дээдийн level хэрэг авч байгаад л уулын жижигхэн map л тоглох гээд байна да. Скариг үзээс Америк атака. Геймгээс одоо Disruptor яг нэг морж ирж ижилэг. Comeback байвал бай. Яг нэг мавцсан юм шүү зэлэрээ. Оо ямар их net орт ийцсэн. As Philosopher's Stone бариад яваад байгаа юм. Зарим Boundless дээр эсвэл Tidy Ravage дээр одоо эвгүүтгэл юм байна. Morph дээр Boundless Strike, шууд Ravage чи ийдсэн дуусаагүй байгаа ч амлаад ирэхэд нь Static Storm тавьчих юм байна. BKB дараах Storm юм байна. Яа ингээд ураачаас юм аа. Miro тэрэн зүүн үсрээд ороод ирэх юм да. BKB дарцсан байсан байж. GC-д TP out амжгаар амтсан юм байна. За богног нь хөөгд орсон Queen. Тэгээд асуултгүй мэдсэн. Тэгээс морилын гуравтаа даврахгүй хаа асуужулгаа мэдсэн. Go GG. Ангул бас аюул юм байна те. Ravage хийж гад Static Storm ороод ирээд одоо ийцгүй байхад бол дахиад ялгаагүй хийж штэ. Тэгээ Kinetic Field-ээс чинь Force Staff хэрэгжилж гарч болохгүй. Баталгаатай л онох юм. Яа, Disruptor нэг мороод ирсэн бол жижиг хожил зүг бах өө. Харин тийм ингээл Pause орж ирэл баларч байгаа. Magic Pause. Эчэдийн Pause гэж байгаа шүү дээ. Малгай руу пуулаа орлоо. Малгай авсан байлаа. Now they can go for 2 lanes of barracks and there is no Roshan up, so we may just come back to a stalemate. Одоо тэгээд хэцүү л дээ. Гэхдээ адилхан нэг тал. Адилхан нэг тал цомлцсон. Хоёр core бол хоёулаа нэг дор байж болохгүй л гэсэн. Ramsey сарг урдаа зүр золиос болоод өгсөн ч болно да. Мартин BKB-гээ ялгаа нэг иймэрхүү late дээр бол байдаг юм аа. Chaos одоо энэ late дээр яг хүн барьж цохох амар хэцүү байна.
Illusion-гүүд намар хуундаг болчих юм. then chained into Ravage. Right? Like BK being before Blink Ravage, that's possible. Яг нэг хайр каринод бол дийлгүй маа. Яг морхныг байгаа. This Bat Rider has to find the jumps first so you can start the fight on your terms if you're 9 pandas and commit the BKBs in. You can also find a core and just BKB and kill that core, but yeah, the high ground's an issue because the buybacks are going to be there. And then you're stuck in a long fight. Энэ юу вэ? Octrine-ко Octrine-ко авч яасан. Эйсийн дахиад унтсан юм байна. Heavily laden courier right there. За нэлээд өндөр үнэтэй ачаа тавьж саадсан байна да. Tidehunter not be able to get that for himself, but they will still smoke up and still try and take a fight, and they have kind of like an Octarine. Quinn gets an Arcane Rune on top of Spell Prism. He is Гейминг смок тавлаас могсон. Яг нөгөө төрүүчээс юм давтах гээд байгаа. Bound strike шууд ravage. Static storm тавихгүй унгаач байгаа юм байна зүгээр. Ёо. Цаана харин 3 баатар дээр ирмэгдүүлээ тавьсан. Угнаг нь унгаасан. Угнагийн buyback. Хоёулаа buyback хийсэн юм байна. 9 бандаас хүчлэх хэрэгтэй. Tex дээр орсон Ramses Phantasm дараад Сэрэлсэн батсан боловч Axe нь өөрөө унж байгаа юм байна да. Оконг задлцсан. Ramses-аас Оконг дисгүй байна. Queen хөөж ороод Antares-ыг үзээсэн. Ramses dieback, Glimster dieback болсноор шийдэгч шүү дээ. Цаан Morphin-ос бариад татсан. Яа 5-0 энэ дээ. Өлөө. With an Arcane Rune, Spell Prism, Ember Spirit, some nice timing to hit their stride. They hold on long enough for the AoE to come intact, and very happy about that one. Хожигдох яг 3 kill хий. up versus team, but cannot close it out. I feel as if we have seen this story before, and it is really haunting them. At this point, you need to look at strategically what this team is doing to you and why these games are so hard to close with the advantage you have. Because I think 9pandas had a very solid win. Stevie mo. And maybe that pause reset some momentum, reset some intuition on where that game was going. But either way, Strict тавиул авах юм. Яриа сонсоод тэгээд ер нь тоглолтын минут болгон дээр өөр юм ярьж байгаа шүү. Шиддэг багуудын эсрэг бол that AoE team fight is enough to dissuade Ramses from having impact in these fights. Well, the turnaround point all comes. Яг ч тэгчлээ шүү. Өчигдөр нэг 2 хэлсэж, хоёулаа шууд томтлоод дууссан юм шүү. Sometimes the supports they are important, huh? Back to the panel. Хэлэхгүй бай гэхээр хүмүүс асуусаар байгаа л хэлүүлж юм л таалчгүй. Celery is always important, first of all. When you're talking about Game of Gladiators, you have to talk about Celery, and he crushed it on his Disruptor this time around as well, turning the tides indeed for his team. He's swinging the tides his direction because the game was definitely in limbo for a long time there on an even balance point. I'm joined by Sheep, Purge, and Jenkins. We're gonna break this game down. It was a little bit of a slow burner, but I want to start in the lanes and find out why 9pandas was not able to build off of their one lanes to do more, Purge, because they did win. Тэн хэлээс чи яаж чиргээ чидэд тудлаа гэж бодож ийсэн чинь тэгэл жод нэг Disruptor нэг нэм аваад. I mean, a lot of them were on the back of like Ravages and the Meteor Hammer. Like I feel like it happened 3 or 4 times where like, oh, Ravage, Meteor Hammer lands. There's like another stun follow-up. Sleight of Fist are slapping throughout all of this. Талоныг л үлээх юм. Энд хоёр дахь тоглолтыг гоё тоглолт байсан шүү дээ. Өнөөдрийн хоёр дахь тоглолт. Easier to execute. You land a stun, you land another stun. You land HD талон. Ер нь бол варигдаагүй хоёр баг байгаа. So it's just easier for them to fight the game. I think what makes it a little harder, I think the hardest element to execute of their craft in the late game was that the follow-up for the Ravage was from their 5 position. And I think that's just like a good kudos to how well Celery played in that game. I know we're so used to Талооны тоглолт энэний дараа юм байна. 8:30-аас. Хуваарийн дагуу. Угаасаа хуваарийн дагуу л эхэлнэ. 8:30-аас л. Which is very different from Disruptor. It's easy to forget that this guy is an amazing Disruptor player, but like in the late game, the Meteor Hammer was not enough to follow up with the Ravage. And За хоорондоо бол тэгж ярихгүй хөө. Гейминг бол ер нь шидэхгүй шүү дээ. Гейминг бол шидэхгүй. 9 бандаас
he's like, they fucking lost. Like, that's when you're, like, desperate territory, when he's like, please, I just need this last 1,000 gold. But he clutched. He actually clutched. Like, 2 fights in a row is all that it took to have, like, a Ravage into Disruptor ulti. But to do that, like, a lot of people on Disruptor, they literally rush Blink because it's that hard to get the follow-up with the Disruptor ulti. But I guess that's also where the Ravage comes in. If you have this big AoE thing, and if Ace is playing like he played in that game, then it is a lot easier. But that was just such a nice combo between those two. Yeah. I think when you talk about Тэр наамроо шалуухан. Сайхан доотогоо that was just a massive disaster in general. Like there was really no way to save that as soon as it started. But then there was like a secondary fight. I think again around Roche, right? Where Ace felt like he had to blink forward away from his team to like get a Ravage off. Yeah, no split real the fight. follow up. Yeah, and like that was when they looked the worst. Otherwise, I think everything was kind of in their control. And when you ask like how did they not convert their one lanes into stuff, I think it's because Mapayr Fraga they didn't have the tools. Like for example, Quinn, who's like 2 levels under Kiyotaka, he's just sitting mid, hitting creeps and being like. Одоо хийж хоёр найзлалсан шүү дээ. Хийж амар үлээ. Staring at him like we want to kill him. We just don't have the damage or means to before he like remnants away. Yeah, I also feel like we should talk a little bit about the core matchup. We have a Ичи тоглол амар 9 Pandas тоглол амар. Damage done. Jenkins, you Мэдгүй бас сайн байлээ. because I mean the nature of the hero obviously works very different. DK versus Monkey King, but it just didn't deliver. Yeah, Ramsey's had a tough time. Ээлжтэй уг амар гацсан. Яагаад ч юм би нэг л итгэж өгөхгүй л байна. Өнөөдөр талонтой яаж тоглохын тааръя да. Талон бас ер нь Early бас сайн тоглоод байгаа. Ээлжтэй ч бас өчтөр Early бүр алж иччих гал байсан. All that really is required is Spirit эвгүй. Coined, and that's the anchoring of the fight on top of the Monkey King ult, and it's like Shippo mentioned, like pretty much every time there was a good anchoring and good TI дээр л амар. keep people in the Wukong's command. TI энэ ч наа Riyad Master байгаа да. Riyad Master дээр бол бас хүмүүс цусаа гаргалцах байлгүй дээ 15 сая долларч бас. DK is one of the highest damage dealing carries in the late game. Том шагналын сан шүү дээ. Бараг TI шүү дээ. Yeah, I think with that said though, and Ramsey's obviously had to pick his hero before he saw the offlaner, so it's expected for him to have a slightly bad lane. But I thought he actually overperformed the hero more than I expected. Like he had a lot of items. He kept his farm up. Тэр өчтөр ич бүр амар савалсан. That crucial timing to get that one team fight win against Tide. Нэг амар савлаад. They picked the hero that does AoE that reduces physical. Хоёр дахь дээр нь дахиад савалсан драфтаад ийсэн юм л дээ шүү дээ. CK does have Дүүмээ аваад. take less damage, which is really valuable if they have like an AoE solution, but in the end it's still kind of hard to execute. Like the ideal CK is like you pop illusions, you blink in Reality Rift and instantly kill one guy, but it's kind of hard to fit your blink dagger in, to be honest, over some like other tanky items. So he did. Right. There's a lot of tentacle surprise from Tidehunter as well. Yeah, Point by Sunspin, of course. He's pulling it out that game. Big ravages. I mean, Ace is such a solid player, man. He's so consistent. It's like, oh, he's Tidehunter, boring ass offlaner, doesn't do anything. Oh, he's top of net worth with most KDA in the game. Very, very good. Makes sense. We're gonna have to find out if 9 Pandas can find an answer and actually is able to build off of leads. They get sometimes. So far, Gaming Gladiators has their number every single time. Let's find out what's gonna happen in the second game of this series after a break. Сайхан шиддэг баг IG Spirit л энэ да. За 6 минутын завсарлага.
you wear it? What's your style? Get your merch at shop.eslgaming.com. I play mid for Gaming Gladiators. My name's Tofu, also known as Eric Angel, and I play for the Gaming Gladiators. We have a pre-game ritual. Usually before the games, I just make sure that like I'm ready for the game. That depending on the time and like when I wake up, it's like maybe I should play pub or we do a warm-up scrim. But then it's like get some fresh air, even a little bit, eat something and have a shower. Feel fresh and ready. I don't know if I have expectations right now. That's not to say I expect to win the tournament. Like, Dota's a hard game and you can lose to anyone. And people are really good right now. There's a lot of teams getting better. And I don't think it's a given or even like, it's, you know, it's very reasonable. We don't play well at all or we win the tournament. Like, there's a lot of variance there. So I don't really expect anything. I'm actually looking forward to play against the Chinese teams, where I feel like in recent events and maybe even throughout the last 1 or 2 years that China has fallen off. Yeah, I think China might be interesting. Teams I look forward to playing. I think playing teams from other regions is always just fun. I look forward to playing C teams, Chinese teams, SI teams. Basically just every team that isn't European. Still gonna try and go in on this, but Quinn, they're gonna get the jump on him. Sai, he's caught in the corner. He's trapped in the static stun. They've got Sai. That's one. Out for 2 minutes. Will get taken out. He does have buyback instead. I think having good bonds between the players and in a team overall is one of the most important aspects. Ажиллаж байгаа item bit сайтуу. Тэгэхээр 5v5 гэж ажилд юм шиг байлаа шүү дээ. But it most likely is not gonna be good. It's like even if just one player as like or like subconsciously knows that the way this guy talks, like he thinks he's so good, it's not gonna work. Whereas like you need to make sure that everyone that is involved with the team needs to get along with everyone. That it's actually a fun atmosphere. Like if you go to a job and you dislike your boss, your colleague or whoever, it's not gonna be fun. And when you have fun is when you learn the most. So I think that's very important. 오빠. 왜 미친이 팬은 가까. 어따 이제 아이템 베이스 아이템 앞에 뭐 드리기 밑고 노. Oh, they finally learned how to hit the ball. Because we're not competing anymore. You want to see me slam it? No, no, no. Mercy. Oh, Өчигдөр эдгээр чи хөл өмг тоглоодсан өнөөдөр. За эхэлчихээ дraa. Alright, everybody, welcome. 9 бандаас дүүмээ аваад эхэлсэн. We have a compelling game between Андаангийн эсрэгөө Tekis аваад байсан. Гэтэ гейминг бол Tekis-ийн бандцсан байна. entities in their field. We have on the one side Jenkins and the other side. Ичаар оод энэ ямар эрсдэлтэй юм бэ наа 9 бандаас ч тоглолт ер нь дундаасаа бол ойлгомжтой болоод байлээ дээ. Яаж тоглож байгааг нь харах юм бол I don't know if you can call it that, Jenkins. Энэ хоёр дэрэж олдоод байгаа хэрэг байна уу? гэтээ бол гейм 9 бандаас бол хожихын үед бол хожгоор л харагдаж байна тоглолтоор бол. Хожиж чадах баг юм шиг харагдаж байна. Геймер гэсэн Shadow Demon бол гоё сонголт. Андаанг ялангуяа ингэ цохиод дайрчдаг баатар байсан. Дөрөвчгийн TP Shadow Demon-ыг бол тоохгүй л ороод ирж байгаа юм байна. You need to smash it back on your opponents when they do something standard like the Undying. You have to throw them off and pick something even more boring. Ер нь баг бүрдүүлэх хүмүүс байгаа даа лавка. Camera operator was almost destroyed.
Ямар давка очоод He's байна? got his hands on the camera, can't defend himself. It's Миний really таньдаг not давка fair. юу, өөр давка юу? Sometimes balls fly at your face. Much like the Terrorblade pick. Баг хайж болох нь MMR-аа бичээд роло бичиж болно шүү. This break, one of the players had to change his entire PC. So we were unsure if the game would start on time, but instead we just land straight up into the draft. So I'm a little caught off guard here. Their competitive PC Нааха, ранк нь хэдвэ? Ямар байлаар тоглодог вэ давка? It was a really good speed because run. that's impressive. Yeah. His computer has been За consistently тэби ангуудаад ерөөсөө Кэтакагийн Тинкрийг бандж байна. Ер нь багууд бол Question is, will it 8 бандаас эсрэг тоглохдоо Тинкрийг бол бандаж таарад байгаа. Doom? I mean, Doom is Oh wait, okay. it's on the side of 9 pounds. Will it save them from terror? Ябуги банцаа AC Brute Mode-роос нэг орж иж харагдсан. Very fully comfort draw. Гэтэ тэрэн дээр хожигдсан тий. Гейминг нэг бүрүүд аваад хожигдсан санагдаад. Feels like not the most obvious Terrorblade pick to me. I mean, maybe lane decent against Doom. 1500 Ийс MMR. авч тоглолтоо. I like having SD against Terrorblade. 1500 гэдэг чинь юу юу? The illusions when they're off. Immortal 1500 гэлээд байна уу? But my assumption is the reason Эсвэл they did зүгээр all л this яг despite like the not most amazing TV pick is that, 1500 like Undying's gonna stabilize his lane no matter what, so they just don't give a shit. They're Зүгээр like, 1500 бол нөгөө good lane. хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн багтар. тэгж чадахгүй юм гаасаа. You completely agree with that? Yeah, totally. 'Cause I think DB has Яг 1500-тай тэгэхээр яг баг хайж байгаа хүмүүс рүү бичгээр худлаа штэ. carry, he wins the matchup. 1500 гэдэг нь харин Immortal 1500 юу? He beats the Muerta matchup like Зөвөр яг тоо чинь MMR гэдэг тоо чинь 1500. a good lead. Maybe Enchantress is like the second best one, which is why Gaiman is comfortable doing this. Яа түрүүний Morphin бандцаа Morph TP-гийн counter гэж орж ирдэг. I Гейминг. only think that the Terrorblade is something they are so comfortable with that they Ah, don't care about тоо the specific 1500. matchup. They just care about having it in general. Like if they don't see 6500 something that's гэсэн үг much үү, тий? better, then why not just take TV? Immortal They win every 1500 game with чинь it. Dorox has played every matchup under the sun. I mean, I also Долоо арай хүрээгүй гоё. double the physical damage right now too. I know he only got like one less armor, but it's starting to really add up between his mean, item builds. 3 4 5 гэхээр чи өнө эрэлттэй ролууд дээр Power, so it's starting to add up. ялангуяа It's gonna support actually ролууд have бол this, like extra plate mail item over TV's. Doom sucks. эрэлттэй л байгаа да. I think Doom sucks. I think B sucks. I think these heroes are going to be pushed down into the second phase in the coming weeks. Yeah. I would agree with I that. think so. But why do they keep opening Doom? Just because it's like a safe opener? I think it's comfortable. Yeah, I think it's like you discover the safe openers on a patch, and to discover the new ones takes weeks. Yeah. And I just think that people haven't necessarily figured them out yet. I mean, I think this Undying TB is like a fairly new one, at least within this meta. And this is a safe opener, but it's one of the few new ones. We're also seeing a couple with Ember Spirit as well that seem to be quite safe. I was going to say, do you not think the Doom plus Shadow Зя Demon 9 бандаас is similar to 15 the Ember pick, because last game they 15 used the Ember Spirit, and this time they did сонголт. on Gaiman. Maybe, yeah. I mean, the ST purging the Flame Guard. Shadow also Demon, renders, like, a Soloгийн complete Shadow TB. Demon орж ирсэн. It definitely. Just Shadow Demon хожигдонгуудаа өөртөө энэ авчиж байгаа юм байна. 9 pounders. For the longest time, Disruptor wasn't really a hero in any region other than Eastern Europe. So Solo is like, he's the king. I gotta show that I can do that too. And frankly, what it adds is it's not rare to say this. 'Cause Баг бол Disruptor мэдээж also олдсон brings шүү дээ. all Одоо the 5800 carries, гэдэг most чинь carries. Disruptor brings that like чиний өөрийн чинь нөө харж байгаа гол чинь юу вэ? where you're like, he's got an Ags, and the Одоо team ерөнхий баг маг хайх гэж явах ч бол эхлээд чи өөрөө TI хүрч чаднаа гэсэн That guy тийм. beat literally the only Өөрийнхөө counter чадварт is like итгэн. buyback. It didn't And that's discourage it, coming from a guys. 5. It didn't discourage it. Жижиг шазыг фейс Discord-ны тэмцээн алгасахгүй найзуудаараа оруулах хэрэгтэй дээ. That your solution, the Тэр Shadow Башка Demon, бийцэн хэлж байгаа сармагч нь би юм уу те? Yeah, they didn't ban it. I mean, I think Тэгээ би бол яг one of those things where тоо 1500 биш яг MMR-ын 1500 гэхэд бол яг л хавцаа хариулсан шүү. It did, yes. it did. Yeah, they're like it got second phase ban last game. Maybe that game was like a little bit. Хай too hard. сансар сайхан group stage 1 дээр л 8 оц. Can, you know, dominate the game a Бэтсэнгүү. little bit harder because it was not exactly the most comfortable game. Ер нь бас багууд эргүүгүй шидэттэй тоглолтод болж лээ. За Ember Mirana оруулаад ирсэн юм гейминг. Chains into arrow, very easy. Ер нь Yeah, I suppose Gaiman right now. Ember үлдвэл дарах юм байна да Queen. Have a lot of playmaking now with Нөө Ember Universal-д and моцснаас хойш бол. together, Terrorblade can get involved in like
Universal муудсан. Timber-ыг нь бол огт өгөхгүй байгаа шүү дээ. Gaining эсрэг шууд Timber мандж байгаа. Like between Shadow Demon and Doom, it's not like you have any big burst here. You do have combo potential now if you pick like some active playmaker or like hero that can make moves. Disruptor ult is gonna enable those kills. I actually really like Undying Mirana as a support duo as well because it turns Undying's ulti actually into an Yeah, нөгөө нэг shaker дахиад автлаа. Мэдээний shaker. Kiyotaka shaker-ээр л өмнө нэг тоглолцсон. Тоглоод хожицсан билүү? Hopefully help. But if you start the fight like slapping a guy for like a 6-second slow at 30%. Miracle shaker шиг юм хийж чадахгүй байна гэсэн чинь л хожицсан шүү дээ. Тэ нэг сони унгачгаар юм дээр Echo-го хадгалж 2-3 удаа хадгалж гаргаж байна. Тэгэл савцсан да shaker. Like if you hit like a Spectre for example. Timber-сав яг нөгөө амар универсалуудаас ганц нэрхлүүлэг үлдсэн баатар нь л да. Тэгээд хүмүүс эсэргэн тоглохыг хүсэхгүй байгаа. Тэр нь баг бүх баг л first pick дээр орж ирэх гэдэг л шүү дээ. Үлдчихэл юм бол. Damage mitigation on the dispersion thing is there. Disseminate. Nobody knows how to fuck. This is getting way too confusing. Доолог хийж чадахгүй юм да assassin. I get it. I like the shaker. I like the shaker. Part of why I like Ah, the багасаа ёо. Соло тэг сайн байгаа юм ч дээ. We've seen Kiyotaka play. We've seen him dumpster Ember Spirits. I need to add a caveat to that one. Yep. It wasn't Laurel's greatest performance on the Ember. Okay. Антарес хожлын дараа ярьслага өгөхдөө бол багийнхаа хамгийн сайныг бол соолоод гэж You're supposed to win last game against Quinn. So I'm confident. танаа багаас хэн хамгийн сайн бэ? I actually feel like Shaker's probably easier. Яг хоо нэгдүгээр хүндэлсэн байж болно. Гэтэл соолоо муу тоглоод байгаа юм байхгүй. Та нар муу тоглож ийн гэж харсан тоглолтууд ч бол 9 бандаас зүгээр багаараа шидэж байгаа үед тийм бол харагцсан. Үнэхээр муу юм шиг. Тэрийг муу гэж харах уу эсвэл шидэж ийн гэж харах уу? 45 seconds to do those stacks plus mana and stuff. Just pop your ulti and it all dies and you're like, okay, back. Item bit site application юу вэ? Тэр 5e top дээр item-аар тавьж болоод их шиг үлээ. 5e top. Item-аар битэлтэй сайт байгаад их шиг үлээ. I'll be very happy. If we do. Let's see, on the side of 9 Pandas, we still need their carry, and the reason they haven't picked it yet is because they do not know their matchup. They know it's a Mirana +1. They already banned out the Underlord for Ace. Are there Идэх юм соло хийж байгаа сте. Гэтэ нөгөөд үлэнчдэг гэдэг. Oh no, I didn't. Мөнгөтэй болж байгаа ойлгох. I'm kind of confused about my role in this panel right now. Am I the host or am I an Ask me a question, sheep, please. Alright, Shiver. So we То Медуса гороод ирэл гоё яригч ин да 9 панда дээр. Медуса бандуулаг уугаа. tend to go for the blink dagger or the Тийм axe шүү дээ. first? Blink dagger. It was the blink. Наага бандсан. I believe it was the blink. Do we prefer that? Пил бас ууж гараад байна. Yes. Yeah, looks good. Get on top of TB, chain stun him. Пил байж болно. Гэтэ дуузаа нь бол бүр арай илүү хэлбархан тоглоход бүр амар болчихно. Are you not worried that if this Earthshaker has a blink, he is Ace-ийн Баатар орж not ирнэ. tanky enough to like Ace-ийн Баатруудаас they have a lot of like heroes that want to get дөрвчийн тайд нь байгаа. get in there and like give vision. Дөөм эсрэг ер нь бол бас дарчдаг. Nags this game 'cause the Стратер эсрэг л жоохон онцгой your байдаг. chances of being mitigated in a fight are kind of high. Static Storm бас гарч чадахгүй Silence тосон чигээр унчих хэрсэл байгаад байдаг. There's this window between like 15 to 25 minutes where like Terrorblade is farming jungle on his own peacefully and he's really squishy. Дайган бандсан. Медус ер нь авчгаар л харагч ин да 9 банда. And I think the blink is better at doing that. But the Ags definitely means the Earthshaker himself is stronger because he has actual stats. So I could see either. I mean, I like the blink though, just because of the TB and the instant jump on Ember. I mean, if they can utilize the blink to get a bunch of early kills, then you just get the money for the Ags anyway. Тэгээ дөрүүлээд Axe тарцсан. Shadow Demon руу Axe тарж байна. Энэ бол Shadow Demon өөрөө яаж орох уу? Game is steal it. Do we like how Доосоо дээр дикэ яаж орох уу гэнэ. Шууд Strange-с нь хасаад тэгээ нөхөдөө нэг тал хийж шүтээ. Буцаж нөхөгдөөд идэм байлээ. Дикэ нилийн эвгүүл орд юм байлээ Медуса дээр early. I don't know if the matchups were great last time. This one looks a lot better to me. Gives them some really good logic. Цусыг яг 0-0 нийгмиг болгодог юм байлээ. Би нэг Медусагаар тоглож байгаад нэг 1200 HP дэж байгаа шууд өгсөн шүү дээ. Дикэ идүүлээд. You're sitting good. Тэгээ. Яаж орохоор Тэр тэр нөгөө It's good against pretty much all of Ram's. харин нэг жоохон сонирхол ордог юм билээ. Нөгөө Андайн чин яад нь штэ. HP-гээ хасчаад буцааж өгөхдөө нөгөө нэг region цусыг нөхгүйгээр зүгээр HP-г нөгөө нэг бага HP-тэй болгоод штэ. Медуса дээр тэгэл 2 дикэд гэж шууд нэг 10 HP-тэй болоод
Тэгээд нөгөө нэг 98% блоклдог гэхээр нэг ганц 2 damage ороод ирдэм билээ. Тэдэр нь тэгээ алчдсан билээ. Ямар сони те. Би нэг тэгэж үгсэн. Тэр жоохон сонирхол юм байна. Нэг шууд тооцоолоогүй. Ууг нь мана тэгээ зогсчихсэн чинь шууд HP-гээр өгчдөг юм байлээ. Тэн чинь бас одоо дэкэ орж ирсэн байхад Акси нөгөө нэг цавчаан стриг дасагцсан учраас стриг шолд нь шууд орчих юм байна те. 2 3 дэкэцсэн байхад бол. Тий, тэгээ. Яа зүгтэр намжил. Зүгтрүүд ч нь хожоод байгаа штэ. Амар хөлөө шөөж өгөөд. Тэгээ бол зүгийг Акс нь дийл нэгээл дарддаг байсан. Акс руу зүг сонгож байна 9 вандас. Тэгээ TP-н өндөр армортой өдөр жагийнхаа сэргийг гаргалаатай л баатар. Тэгээ illusion гаргах чинь illusion руу бас omni slash байна. Жугаг хийх юм аа хийчин. 8 мандас ирнэ баатрууд нэг юм аа хийчин их тангалтай байж чойр л харагдаж байна дөөхт. Тэгээ Аксийн колноос нэг аваад олно штэ. Shadow юм аа хойно зөксөж гал. 8 панда яг энэ гэр л хангалттай байж чойр л харагдаж байна. Хангалттай ер нь илүү драфттай байна. Яа тоглолтын үзэж гад ороорой нөхдөө. Шиддэг багийн. Төрүүчийн тоглолт дээр за ойлгомжтой юм байна. Гейминг хожно гэд. Нилэрт хэлсэн дээ. Тэр смокноос гарч явахгүй байгаадсэн шүү дээ. Смокн задарчаад хаж чигээрээ явж орд. Тэрний өмнө гурвалжин дээр тэр Акснаас хажууд нь тайд өгөөд хахад. Тэр юмаа хийсэн тэкэсийг колж мартаад. Versus Gaming Gladiators. Game 2 after Gaming Gladiators managed to just eke their way out. Oh, here, man. It keeps on coming back. Didn't you throw it away last time? Where's it coming from? Зяа тоглолт хэлсэн. Shaker Ember дээр нь Shaker ч гэсэн. Илэрхээд байгаа л харагдсан. Shaker 33-ийн C дээр бүх скил нь баглуулаад ороод ирсэн байгаа бадар. Энэ амар болсон гоо дандаа тасалдгүй орж ирэх юм байх гэсэн бас гүү шүү те. Тэгэхээр сүүлийн фейсүүд дээр бол бандагдаад харагдж байлаа л дээ. Багууд бол бандаад байл. So, Quinn's from America. Dog is, yo, you're my dog. So maybe Петрч яг л салгануулдаг баатар да. Яа 2-2 руу наваад гэсэн. Уу 3-ыг авсан юм шиг 8 банд. Антаар сан зогсож чад 3-ыг аваад гэлсэн. No, as you could imagine. When I was playing clubs in Europe back in join Dota days. Yeah, you gotta. He did not take kindly to that when I was trying to just, be friendly and simmer down the argument that was happening. That is one of those cultural barriers. I played with a couple CIS players in my time, and you gotta be careful how you phrase that one. All right, I need
need to ask you a question here, Avery. Shoot, dog. See, now I can't tell which way you're using that. No, you're good, dog. You're a good dog. Андаа ингэж ингээд strength battery эсрэглээ энтэд бол тэгэл аль болох core-ын decay-дээл attack damage-ийг хасаал авах хэрэгтэй. За дөөрөө support руу дайрч болно. Цогцолтойроо хамаагүй илүү болцсон байдаг. Position tab болоод гэсэн цохилцохгүй шүү дээ. Өмнөх patch-ууд дээр дан decay-ээр дамждаг байсан. Одоо андаа ингэ гранат гоё байгаамаа. Энэ бол удаашруулах шаардлагатай байдаг. Зогч байгаа баатраа. Амба тавил гранат тавил амар амархан хилийг хийгээд байгаа гэж байгаа андаа энэ бас. Шууд хоёр өрөө шууд дайрчт юм л ш. Том тавил дайрчт. Тофу унчж байгаа мэн да. Яа өсөрдөг нь байхгүй гашиглаад. Хаанбанкаас хоёр доор нэг гэлээцээ. Again, back to dominating his lane is what we've come used to seeing from this duo. Suffered in game 1, but come back a little bit in game 2 with a fresh start against, in theory, a good lane for Axe. Zantares. Demon Doom versus Undying Terrorblade. That's gotta be pretty good. 3 demons out of 4. Kiyotaka бол илэрхцэн л харагдаж байна. 12 last 4 дэнэ. Дэнэ угаасаач идэн л дээ. Enchant-д юм 2 авцсан. Тэгээ баг Дэнэ яран дээр range-д бол Bat-UlziiAK хийж таарна тэгээд. За дахиад нэг kill. Хаанбанкаас. Тоглолтыг бол гоё эхлүүлж байна. Ой. Тэр дахиад н антараас явж харсангүй юу? Чалаг нэг зөхөөл. Easy kill байлаа да. He is already 1,000 net worth over Ace just off these 2 kills early. How does this always happen, man? Яа жог мангар иртэл. Хоёрдугаараас тасарцаар гэж юм да. Axe өдрөх нь гэлимпс байгаа. Огтой яахгүй. A little bit more of a statty focus. Nice thing about this lane is that they keep building it up. They're going to get Lotuses here. Гурвын Lotus, Mirana дээр гэлимпс. You can kind of force the fight on the Axe if he decides. Гэлимпс чад тэр Lotus-ыг хүндээ зүгээр. Lotus байхгүй юм шүү. Still doesn't have his ring of health here. DJ-2-2x 2.5x болгох нь хамгаалаад орсон. Тэгээд яг юм шидэтэй үед бол хамгаалаа битлж гоё байдаг да. Тийм нэмийг л бардууд хийж байгаа юм байна. Nice. Хамгаалахад ерөн зөв шүү. Зөв. Баян конт тэм хийгээд байгаа болохоор Magic Stick авч байна. Доороос Mirana шахсан юм ба шүү дээ. Shaker-оор тэрийг мэдээл авцсан дээтлээ зүгээр авч байгаа юм байна. Өнөөс дээтлийг өөрийнх нь багийн шадад юм шахсан. Glimpse spin орж ирээд. Үу энэ дэмэж хангалттай байна өө. Хит зогчих юм байна. Дуусгаар нь бол. Ramses амьдрал нэлээд дэжгүй. Маш дэжгүй. Axe-ийн эсрэг гэхэд бол ринг авах гэж байна. Яадаг ринг үлээ? Карнакапи аав штэ. Өмнөх байцын Battle-ыг нийлүүлэх гэдэг юм шүү. Яг л ринг авах ямар ч хүнс байхгүй дээ. Pipe л авчихдаг юм бол. Энэ стакийг баг ихт фүүри гарах юм бол зүг авч таарна. Үгүй бол Asian-тийг нь одоо Shaker авах бас хэцүү юм тий. Шууд эхот энэ шадад юм аваад л шүү дээ. Easy бол тэгэл авдаггүй Battle дээр бүгдээрээ л авчихдаг. Тийм билээ тий бүгдээрээ шууд очоод авсан. 8 мандыг харь яах юм бол доо. Диман өөрөө нэг 5 level дээр 3 авч модсон бол баг авчдаг юм байл.
Страфтер бол эндээс гарахааргүй харагч байна. Нэг дараа удааширсан байгаа. Өөрөө барыг өгөх ш таарах гэдэг нь тофу. Тэ ашигтай тофу. Нэг кил хийсэн. Дээрээс нь хийлэнг баардын 75 гоолоос аваад тахлаа. Terrorblade on 9, taking a page out of 9 Panda's book. Very dominant lane doing. Yeah, they are winning that lane, but not as hard as 6 гэрүүн. 9 Pandas are winning their safe lane. And another spin to win. Юу. За эсийн ингээл эс тоглохгүй болохоор ч одоо гейм бодлоо гэдэг байгаа шүү дээ уг. Тэ шүү дээ. Эс тоглохгүй бол гейм бодраач та. Has a little bit of inconsistent performance, but we can blame it on Tofu. After all, he fed the first blood, right? It's his fault. It is true. Vanguard авцаа одоо TP-гээс бол ер нь айлтгүй дээ. Андаа энэ том тавьсан ч гэсэн зомбинуудын damage бол Vanguard-ын дээр damage зүгээр шингээд алгуулчихна. Яг удаашралдаг эффект ноор нь нэг Vanguard авчвал ингээл дэжгүй дээ. Бараг өгөхгүй бах. Нэг гэрнэд ороод ирсэн булсан. Аксын 2 илүүшин. Андагийн зөрүүл бууж байгаа. Антаарээс суманд оногдоод дикейдүүдэд онцаа. Айлын wisdom руу 7-гийн wisdom руу 2 дина хийж арай амжихгүй юм байна. Авчиж байгаа байна геймгийнхэн орстоо. Хойноос харин дүүм очоод wisdom авчиж байгаа юм байна. Орон авсан ч гэсэн нэг support бол XP-г очно. Having to smoke himself out and getting no XP off those runes. Given a window back for Ace on this lane. Өөртөө хитэн юм мэртэвэ. 6 мягтай 8 мягтай 2 юм байна оо. Like we've seen these gate rotations from the carries a lot of times. It's pretty much a guaranteed kill into the tower. I would not mind that rotation. За дээр болцсон да гуруула. Solid rotation байгаа kinetic field тавьсан дураач. Сандр гэхэд яг нэг л зэрэг XP байсан байна. Сая тэгээ Сандр авах гээд рейнжтэй цохиж үзэж байна. Арай л онгаж амжсангүй. Сандарчуд бас энэ гурваас л амьдэрчгал баг. Нэг эко бол байгаад байгаа. Милиатрис яг нэг эко байгаа гэж бодохоор нэг 4 цэрэг хоёр талаас уулзахад цэрэгдээ наалдаа зохиод байх нь хэцүү болоод нэг зоондуулах тийшээ хандаа явчихдаг шууд. За, Queen rotation дээр хүрээд ирсэн байгаа. Өөрөө Смокен задарсан. Рүүнэ аваагүй байсан юм ба шүү дээ. Автсан зүгээр дарж байгаа мэй. Төвчүүлж байгаа маань голцоод дээр. Maybe he did win the lane. It's a winning matchup, but he's not that far ahead. Яг ингэж network дээр нэг дэрвж байгаа бол аюултай. Хоёр хүрэхэд юмнаас огтой айхгүй бол ирдэг юм билээ шүү дээ. Хоёр хүрээл аюул юм байлаа жаг бол. Энэ дээр нэг call аюултай харагдаж байна. Call-ийн эсрэг бүр эко гэж таачиж байна. За. Call-ийн эсрэгөөр нөхчих юм шүү дээр чинь. Lifestyle нь. Билет мэлтик бол шүү дээ. Тэ. Билет мэлтик акс нь өндөр армор туулчихаар lifestyle баг орж ирж шүү. Тэгвэл билет мэлээс баг орж ирж. Жуг нь өөр өндөр армор тамчна уу? Тийм тэгнэ. Тэ жуг яг өөрийн арморыг хангалттай тавцсан дэмэж гаргачихд юм аа. Яг одоо Lidmil-ийн damage яг нөгөө өгсөн скиллийг өгсөн тайпаар нь буцааж байгаа шүү дээ. Тэнгүүт яг юугаар нь өөрийнхөө багасгасан damage-ийг тооцохгүйгээр яг орж ирж байгаа бүх damage-ийг тэгж буцаадаг байхгүй. Одоо 200 damage орлоо гэж бодоход Axe одоо нэг 20 армортой 50% болгох нь 100 damage авлаа гэж бодоход Lidmil нь 200 damage-ээр буцааж байгаа. 100 буцаахгүй байгаа. Тэгтээ Lidmil чинь хувь нь бол 80 болцсон лөө. Тэр нь Тийм 80 байгаа. Тэнгүүтээ нөгөө пассив 20%-тайгаа нийлээл 100 штэ. Пассиваар бас байгаа.
пассив юм байдаг болчиход байгаа те. Kind of feels bad right now. Тэ. Пассив орж ирээл өнгөртөг ямар шилгаагүй 100% л. Shadow Demon Disruptor do not like Эхний тоглолтын дүр зураг харагдаад байна шүү. capability is pretty lackluster. Ямар төр зураг вэ? Шидээ юу? So I really feel like if gaming can get some snowball momentum going with the axe and the ember Айсараа өгнө ингээд илүү болчих юм да 9 бандаас. Дуртар. have to be favored in all of those because you don't even have a tombstone killer unless Ramsey is willing to join that fight as well. TB-ийн хоёр хэд тушин гараад ирэх нэхэд бол TB-гээс бол айхгүй гэж болно. TB хүчтэй Skadi дайдлуустай автосмал Skadi дайдлуустай илүү шин гараад ирнэ. So it's actually done. Oh my god. What is his timing? Өөрөө л illusion-гээ заавал цохих хэрэгтэй эргэж хараад illusion-тэйгээ зодлох шаардлагатай болчихно. Үгүй бол illusion-гууд нь баг ихнийг алаад дуусчихна да. Тамаг хаашаа вэ? Тамгийг 8 бандаар өгч хэлсэн. Does have the points in call over the hunger, so that longer duration stun will set up for the arrow. Яг aim rotation Bat-UlziiAK гүйцэтсэн. Жуг 12 минутаас өмнө Bat-UlziiAK. Анзын Хажигдах үндэсгүй л харагдаж байна 8 бандаа гэж. Нэгэн тийм сайхан жогтой болсон. Дүүмнэт ордыг хийчихэн. Shaker бол Glimpse back. Storm. Stan Master. Wow. Quinn will get the haste rune in the river though. So at least you're taking power runes away from the shaker. There's another pause. Тэ ингээд антарис спай. Пауз орж ирээд байгаа. Magic House орж ирээд байдаг да. Эднийхээс. No, his webcam's still working. So. No, Solo has improved his IT skills, keeping his PC running this time around. We're still looking for some arrow connections for gaming. Very quiet game for За them. ингээд дуусна. Very active. Does feel like 9 Pandas shut down a lot of that early aggression that we're used to. I mean, we see За экоога. Катака шууд эко. Моо. Second one of the game is going to be put to use to farm an Эког бол харамлах юмгүй л хийж байна. Андайн дээр хийж байна, jungle дээр хийж байна. Өө юу эс. Тэгтээ татаж чадсангаа. Эро. Дүү байсан чинь дүүмээ гасч чадсангүй. Центаврынхаа станыг алдчихлаа. Станцсан бол Эмбриг дүүмдээ тест рүүний найрлагч байсан. Битас авсан дөө. Гримсэн гур гаргана гинэ. TB-ийн эсрэг, зомбинуудын эсрэг гоё. Slide of Fist-ийн дэмэж гэсэн нэлээд бураад ирнэ. Эстэ 3 гисэн гэхэд л нөхтөө тэргүүлсэн л явж байна нэтвортоор. Би баг эндээс таниад электр рүү орсон чи хамаагүй тод харагдчихтэй гэж. Я водан дээр Дэвч. антарст шууд omni slash хийсэн. Яа сэлдэрээ бэртэж байгаа юм да. За glimpse хийсэн болоош Queen хараа маш гоё. Дахин нэг сүүлийн ремнантай үлдээгээд Static Storm санд гарч байна. Жижиг орцоо өнгөрсөн. Өнгөрөөгүй. Жижиг хож. Магадлал байгаа шүү. 9 пандас нэг эвгүй пауз орж ирэл жижиг очдөг шүү дээ. Frankly, I was mostly surprised that Solo didn't believe. Maybe he thought Quinn was out of remnants. Yeah, it was possible that it was pretty close to his being the last remnant here. I think it's actually a reasonable play. Yeah, because Тэгээ 3000 net орт илүү. in that fight. The static storm's not that long cooldown. Sure. Whatever, you go for it, it's up again in 40 seconds. You don't even need it to make plays. You can run around with your Айтемжилт бол зөв байна. Call дээр мета дараа TP зогсож байгаа Миро. TP out хийчихээ. Axos ямар тарган байна те. Dagger билээ хэлтэй. Мангартай. 300 унштай онол эндээ. Дараалаад 300. Анаа стак байсан уу? Стак бол мэдээж байсан байлаа. Неранаттай. За дахиад smoke. Жогийг яг л ирлэгдэгтэй. Айтм авсан жог дээр. За блэд мэлтэй татсан сум оноо цааз орж ирнэ.
Соологоос удаашруулаад дайрчаа. Соолог Glimpse байгаа. Үлтэйгээд гараад явчихж байгаа юм байна дөө. Араас нүсрээд ороод ирвэл Glimpse чи гэж юм болоо. За зогтот нэг Glimpse нэг дахиад төсрөл байхгүй юм байна тофу. Сентри тавьсан. Грандер зомби дэвс болохоор тийшээ одоо хүмүүс ярьдахгүй хаа. Бозэртэй газар болж яварсан. За зүгтэйгээ шаадууд юм бол ойрхон тоглох хэрэгтэй болоо да. Одоо л яг Axe итгэвтэй тоглоод байна шүү дээ. Даграа авцсан хайж аваад колдод байгаа гэдэг. Shadow Demon зүгэл хамгаалах систем шиг санагдаж байна. Wildstorm. I guess that is most of the Ember games we've seen. Like you're behind because you're picking it blind, so you're gonna have a rough lane, but people just have faith that the hero will rat the map, catch up, and then be a force. Яс энийг унтсан ч гэсэн зүгийн нэтварт бол тэргүүлээ хадгалсан гэрээ. I'd say Матава зиний ченсиг байхгүй болгоно. За сум ороод ирчих мантагаа дараад бас дооч хийх боломжтой. Illusion-гээ сумдуулаад өөрөө сумдуулах байх боломжтой. Уугч Axis Sanjishал авдаг л да. Тэ, Sanjishал бол гоё юм л шүү дээ. 20-ийнхаа бас лайфстайлыг татчихна үстэй. Тэг. Агны мавч авах гэдэг 2000 гол хийчихвэл авчихаар л гэж байна. So my worry for gaming is how long can Ace keep this momentum? Speaker яг мэдээдээс даагаар яг хэрэгтэй юу? Агны мавчаа даагаар авчихлаа хурдан биш үү? Хоёроо тулахцсан үед давхар цохоод явж магадгүй үстэй. Аа. Яг гоо тэгэхээр тэгэл айлдаа нөө цочрол өгөхгүй л гэсэн үг дээ даагааргүй. Агневчд байнга харагдчихэж шахуу юм шүү дээ. Орж ирэхдээ хүртэл нэлээд удаан реактиж амжина гэдэг. Ялангуяа спиритээ барих тал дээр бол бараг л мөри боломжгүй талдаа. The only thing he's really worried about is Moonlight Shadow getting heroes on the back line. Yeah. Дээрс нэг юмрхэн болоод байдсан шүү. Эко за. Ханаагийн гүйтсэн шүү. Дансаа бичээд өгчих юм уу гэсэн. Гүнээр өнжөөс хэрэг бифтэй лөө. Тэгж яриад өгдөг та. Тийм хоёр хүн яг амар нэг. Тоглолтын донд би рүүгээ чаадчихээ. Нэг хаараслаад байгаа юм бол харагддгүй шүү дээ. Game out of bid, I think, because they want their Midas Doom to go to work, continue to build up some auras. That is another factor you have to consider. The axe Skadi гарч ирэл тэг би гоё болчихдог доо нэг л HP-тэй дээрээс нь өндөр армортэй. Skadi гарч ирэл дийлдэх хэмэлчих гээд үдээ. Бэм дээр харин контрол байна бай. So if you can get big auras up on the arrow here, you should be confident. Та дараг багтан төрөж дүүмдээ байна эсч болно. Тэгээ шейкер яг мета дараад яг та цогч явахт нь бол байлуулаад байна. Стратер ордерны слаш. Relation-уудын савцсан ч болно доо шейкер бол. Шот ороод экодол Illusion байхгүй болчиход дээр нь зөв солид omni slash шүү. Some of his blink initiations, it's kind of scary if he gets light chained arrowed or if there's a tombstone. This Queen-ийг тэвлдэг гэж юу? Queen-ийг тэгээд тэвлдэг хүмүүс олон дөө. Queen чинь Queen яг тэрэд гараад байдаг байхгүй юу? Тав дээр. Тэрүүлэх гэж л энэ хүмүүс тэвлээд байна гэсэн үг шүү дээ. Амархан 30 мм авах гэж. Яг Ramses Queen хоёр beef тэгснээс Queen-тэй beef хүмүүс амар олон дөө. Цаа чин бас pub game дээр амар авч явдаг хүн шүү дээ. Аимшигтай авч явдаг хүн. Багийнхан таалагдахгүй шууд rage quit энэ. Хэрүүлэх нь оош хатан дээр дандаа хэрүүлэх нь. Тэгээ хүмүүсээс яг Queen-тэй таарч гад нэг үнгүү хожил авчих гадаас тэгээд албаар өдөж хэрүүл хийгээд идэв юм шиг үлээ. Яг нэг rage quit хийдгийг мэддэг болсон тэгээд. Тэрхэн таарчхаараа ерөөсө гол руу битүүг ангилчтэй юм шиг. Тэрч гээд. За 20 минут хүртэл тэнцвэрхэн тоглолцсон. Glimpse back, Celery ойрхон багийнх нь байхгүй унжил таарч байгаа маань.
And now that the axe is kind of slowed down, which is Ooh, Demon баг агним авч вэ. you were talking about the defensive nature of these supports, right? Antares. Lack thereof. За хоёр Агним авчаараа 2 чаржт болдог. Дээрээс нь нэмээд пассивуудыг унтраадаг. Акс бол эргэхгүй. За акс л эрэхгүй мэн дөө. Ганц байгаа байсан юм. This is the type of gameplay solo wants. Being able to run around, glimpse people into Antares хараад байгаа булсан. 3-аараа даагрын бологлоод шууд наанад ивснээ дүүмцэн. Гэхдээ яг хаа нэг бол гүйцэчнэ. үзэх юм уу? Яг үзэх юм уу? Гэлимсвэг. Атоо бат. Гүү юм шүү. Андаа гэрэ хийлцсэн. Мэг дараад өгсөн. За Omni slash андаа ганцаарн дээр орс гүйцэж чадаагүй. Ранзас өөр гарах шаардлагатай. Фарм дэдөө. Тоошлээ. Аксын код ор нөгөө амьдрцсан акс нөр шейкрийн бариад онгаа атглаа. Тэрээс ч одоо саппорт юм аа да. Андаа ингээ орох Кассандрдад өөрөө багаант болж байгаа. Амирна. Static Storm дүүмээс амир гараа явчих юм. Зүгээр дэмэж даагаад. Тэгээд pipe бас ороод ирсэн байсан. Тэгээ андаангийн хил орж ирээд. Яг одоо л дэмэж өрөхгүй байна. Жохон фарм. Зүгээс хангалттай дэмэж. Хиннес pipe ороод ирсэн байна. Мирана ёо. Сая нэг magical дэмэж болоо гэлдэг авар бол орж ирсэн. Нөгөө давхар цинхэр хийж би харагдаад. Мирана юм уу? Андаа юм уу? Мирана Андаан гол мэг. Андаан мэгтэй. Мирана топ болсон тий. Бид Мирана л байх боломжтой юм байна л да. Аксол Crimson гаалцсан байсан. Нэг авраг бол 2 спорттоо акс хуваагаад сайхан гаргачихжээ. Авраг түнөөдөө. Мирана л юм байна. Тийм байна. And this is the part that's questionable. You've already kind of lost your initiation and a bunch of heroes are low. Ramsey's just guns it straight into that area. I guess maybe trying to find the axe still, but I mean, if Kiyotaka got the connection on Ace, I think this reinitiation's fine. Тэгэл үзээ байгаа да. Саянд яг хоо нэг үзег юм шиг харсан ч гэсэн. Эмсуудаа зөв хийгээд байлтал 9 бандаас. That was a far jump. Yeah, not the same as it used to be. There was a time where that range might have landed. The old Earthshaker axe. Time is coming on. Сүүдрүүг бас shaker цогчин. Дүүм чин тэр нэг энгийн баатар болсон юм шүү дээ. Аксент доор net дортой яваад шүү. Ахтэр кор авахгүй л энэ Метаста байсан ч гэсэн дээшээ гарахаа болцсон юм шиг санагдаад энэ да. Тагаа дараа өрөөгөө зөвхөд авчих юм бол тавар дээр метад дараад нэг левел 2 бол бат. Yeah, Rodder contest байсан гоо. Дурач авчвал за таварлуу дайраад аж болно. Tier 2 дээр Ала Force-та дуудчих болно. Probably not versus Jug. I think Jug is king of the late game here, especially with the disruption behind him. Shattered even scales up really nicely. Doom, like hell, the one hero that may not scale the absolute best is Earthshaker. Yeah, but he's still going to be tanky and annoying. Yeah. And then, like you you said, better not to go late. that Shattered even can turn the Terrorblade against him as well. He's going to have Шууд мета дараа зохиод гисэн Миро. Сум мэржаг хараад ганцаа. Килимер кейпэнсээ. За дөрөвч жигээс унгаахгүй байсан ч тэгээ тааврын зохиод зогсч учраас метаг бол хайрсангүй л дээ. Давхар шалтгаантай шууд метагаа дарцсан. That's why he is farming the other side of the map, and there he is. Coming at the end here. Батагаа МКБ авна гэж байгаа юм байна. They're confident to take it, but 9 Pandas have no. Жагс батарлаа шийдэлсэн явжсэн л та. Таварга аваа үз. Get to their Doom BKB. And probably Kiyotaka's BKB feels like he needs it at this point. I don't know if you're just jumping into this ball without the spell immunity.
The debuff immunity. Apologies. I do hate that. I think at this point when everybody else kind of needs За to мета farm, байхгүй тайминг. an item you can build. 9 пандаас Lumi BKB-г гарахыг хүлээж иж болно. Just split push and farm. Антарсын бас Агны бас нэг чухал тайминг юм байна. 2 demonic farge, 2 dispel. Хайр давцсан билүү? Тийм байна, тийм. Objectives if I'm gaming. The high ground's a bit more questionable, but this lineup in theory can do it with the Undying Early Tombstone and meta. Гэтэ юу ч dispel гэх. Сэрэг чинь Axie 2. Axie Interesting build up here for some extra magic amp. Батлангрыг эсвэл тийм за шууд яваад орсон Меранаг нь. Зэн цаана 2 алдар дээр. Axe хүн олж татаагүй дээ. Ace. За өөрөө BKB-гээ дарж байгаа юм байна. Метаг уушаас 9 бандаас жоо илүү талдал байна да. Axe-ийн амар таталт орж ирдэг юм бол. За зөөрөж бэлч байхаар амжсан чи Axe-ийг бүр зөөрөд оруулж ирэх гээд хойно булаа нэг сэв байгаа. Байтруулах хийдэ одоо Агны маа бол 20 үрч гээд. Амар юм билээ дээж өгнөд. 20 хүрэл яг жагийн амар тайминг. Ууя чонх юм уу гэх юм байна шүү дээ. Талаараа өмцөм амар. Яг хүний үүрэг бол тэгэл хойшоо ороод Shadow Demon-ыг айлуулах тохгүй болгоод Axe-ийн колноос хүнээ авруулахгүй бол авардаг спортууд өөрсдөө дайрчвал тэгээд хэцүү байдаг. Тухтай тоглож чаддгүй хүнээ харахаа байлаад. Another point if they don't get the initiations and Tari's, I mean we saw the work he was going to already in that last fight. Double cleanse, double purge. Эй. out here. Гэлэмсээ хаана гэсэн харагдсангүй юу? За хейснүүдээ Axe-ийн код Kyoto-кон за Авч чи төр хурч хэрэгтэй дээ жиг. Навны илүүтэй сум ирж байгаа амзэс. Сум хараад эргээд амжицсан. Эндэгтэй бас ээгэн те. Эргэцэн байх, эргээд татуулчих юм бол эвгүүтэж магадгүй л юм. Үн болохгүй өстэй эргэцэн байх. Юм билүү? Тэгэл иргэдэн дуусахаар яач хойлгүй дээ. Иргэдэг тэрнээс бол хангалттай зохиод алчих юм болов? Харин ер нь нэлээд аймаг таамаа. I like the concept of it against some fragile high. Онтэн Gordian Greaves гаргацсан. Одоо шаардаа бод нэг slash дээр нэг тэг юм орж ирэх гээд байдаг да. Okay, but my question is this better than something like an Octarine or Refresher? I think it's better for his burst. Yeah, Refresher. Төгж байна да. Maybe that should have been the call, but like I think I like it more than the other item you suggested. I think he's going to go in and I think he needs to be able to burst down the hero as quick as possible and then his fight's kind of over. Хоёр BKB-г гарцсан 9 бандаас таймыг яваад байна. Одоо бол байлдий гэдэг та. Shaker BKB-тэй, Doom BKB-тэй. Ой, тэр токен авчихлоо. Тэр 3-ын токен аа. Abandon. Тэнийг support нь дэлгүүлнэстэй. Тэр 3-ын хайтнаг. Ой. Ace. Ганцаараа олон баатрал өгөөд орцсон. Demonic Purge. BKB-ийн дуусаад цохиулчих хангалттай цохиулаад унтсан. Ace. Жигт одоо buyback хийвэл travel cooldown. Эмбер дээр ахаад эслүү. Хоёр дахь Demonic Purge. Queen гарах шаардлагатай. Fisher байгаа. 3 амнад хэрэгэлцээ. Бариад авах юм байна да. Fisher block. Юунат байхгүй. Glimpse back. Queen-ос Эндээс гарах гэж байхгүй.
Акс ингэж орж ирэх юм болч гейм ялахгүй л дээ. Аксын 3 нь pure damage skill байгаа. Аксын 3. Armor хамаарахгүй. Armor хамаахгүй. Magic pipe my pierce юу ч хамаарахгүй. Яг л битсэн тоогоороо damage илдэг skill. Тэг. Damage reduction гэдэг юм бол pure damage-ийг болгоно. Дорсагийн өлт байна да. Damage reduction чинь 2-3 баатар дээр л байгаа юм. Хангагийн 2 байгаа, урсагийн өлтий байгаа. Өөр байна уу? Damage reduction. Spectrum 3 юм аа тий. Тэс. Omni slash. Жижиг slash нэс юм байна. За одоо Omni slash нь ороод ирсэн. Дурачаа дээр ста Сандро байхгүй дурачаа тун орхон байна да. Онццсан байна да дурачаа. За уг нь андаа ингээ хийл орж ирсэн ч гэсэн. Тэссэнгүү. Акс төрцөн байгаа. Тэгээд содоч өөрөө жижиг слаш нь тэр HP-г арай л дүү. Дахиад жижиг слаш хийсэн. Акс авсан. Тэгээд өгсөн. Тэр жагийн цус доош улаахгүй нэр. Улаацч нэг 2 зөхөд дүүргэж магадгүй юм. Яа, тофу онцлаа юм да. Өсөрдөг байхгүй. Enchantтэй нэг цохин. Queen Slate of His алдцаа. Алдсан ч бахтай тэгээд. Engine хөрсөнгөө. Troll ултын damage болоогүй байхгүй. Яг хуу дарцсан байх та үхэхгүй гэдэг нэг юм байгаа. Дарцсан байх та цаазлуулах уу? Цааслуулнаа. Тийм үхэхгүй болдог юм чинь л одоо яг контрлог өстэй. Абдоны 6 цусна байж ах юм бол цаазлуулцдаг. Ингэрээ troll level-тэй идрэх шиг одоо үзэхгүй дээ. Magic Powers авахгүй шинжтэй. Нөө 9 бандаас. Magic Powers авах нь шаардлага байхгүй зүгээр алуулаад ажигдчих боломж байсан шүү дээ ингээ. It feels like timers all 9 pandas need these fights because eventually they get the tombstone down. Eventually the BKBs are out. Яа, 9 мянган дорт илүү. Дараагийн рашаа гарахад 1 минут 30 секунд үлдсэн. Omni slash нь гарч чамаар амзаас дахиад байлтахад бэлэн. If you're gaming, you got to start finding the jumps and chaining them well with the arrow. Commit on a big core kill. The problem is it's the disruption, man. If you don't find the shadow demon, is that even a route in the fight? Game still тэнцүү. За smoke-лоод ирж байгаа. Smoke-ын задарсан. Except for this, the last time it was gaining gladiators on this high ground, smoked up and Хойгоор нь тойрсон баатар зэгч мөн хэлсэн. Шууд эко 2 спорт дээр нэг зөгчлөө. Kyoto BKB дээрсэн завн жүг дээрээ татсан боловч булаад аварцсан. За. Одоо тэгээд Dreamleague Axe Kenneth Field-ээс гараа авцсан. Endless зүр Tommy зөгчж байна. Omni slash байгаа. Дурачаа дээр Omni slash solo Omni slash Мата дараад Omni slash-аас амьдэрсэн болчихж байгаа юм байна. Сандер хийгээд амьдсан байгаа дурачаа. Булгааг унсан. Triple kill. Queen-аас он Аксанж Кая авдаг ямар учир байна? Кая яг magical damage-ийн гэлтгүй бүх skill-ний damage-ийг бафалдаг шүү. Physical damage damage-ийг бафалдаг. Бафлахаас илүү зүгээр юу л ах. Status resistant demonic parja хордоо арилгана гэж байгаа лу. Дүүмдөөсөн ч гэсэн. Юу тэгээд refresh-аас авчихаар хожихгүй байж магадгүй. You know he enjoyed that one. He was saving it from game one. Savoring the moment. And that is a silver edge for Kiyotaka. Another break here. Now if you axe jump him, you just auto get broken. Эхний цуврал 3 гейм гарахаар лцоо. No good targets. He found both supports with that jump, by the way. Oh yeah, another bad clump from gaming that gets immediately punished. And you need the Marana. The Marana is all of your chain damage off these goes. The axe calls just feel impotent.
Russian аваагүй байгаа 9 Vandas яг. Цаад очиход. Get a Morano's ult off, kite it out, re-go on something, but Morano's gone. Юу магним аваад жоох тэр газар наагс орж ирээ код ч ингэж байхгүй. Тэгэхдээ энэ нь бол хоолцсон ч асуудалгүй байгаа даа л да шаадав юм аа. Хойно байж л баг. Тигээс делитигээ тоглоодораа ч угаа бацх уу аксын геймплей нэглэж уг дээр эхлээд удраад байна. Яг хөө стигээ шууд эхлээд тийг яг тэгчигээр ярихад амархан л та яг гүйцэтгэл дээр стийн өөрөө хойн зоох шиг байгаа мэдж байгаа тохиолдол дээр тэгэж амархан акс стил ороод ирэхгүй л болов. Хашаа орохын тулд эмбер орно. Тэгээ дан эмбер ч бас ганцаар онгож чадахгүй болчиход байна л да. Ороод ирэхэд нь шууд өөрийн демоник парш хийчихэд Shadow Demon-тойгоо зурлаад байж чадахгүй. Өөр дээр бас шаард ээж штэ Shadow Demon. Тэгэхээр сэрэг чэнд нь орохгүй гэсэн. Зүгээр гүйчин. За шууд эко. Хантай Fisher нэг юм байна уу? Өөрөө татуулсан. За чиз байгаа мэр гэтагаад. BKB чиз Silver Age нь гарч байгаа. За ер нь нэг damage туршчлаа байгаа хтөө гэтагаа. Ер нь эмбрийг нэг солоочход хэр damage дотч яах гэдгийг л үзэж байгаа. Угаасаа дайн дээр ялаад байгаа болохоор. Гэтэ за одоо нэг кос эмбри шууд үзсэн жижиг slash easy kill ангаттай байна оо. Одоо гүнгүү 80 минут гэхээр доорож 2 тал гэж үзсэн. Одоо нөгөөдөл нь хамгаах гэж орж ирэх юм бол өөртөө балархны гууртай баг хойно томото зогсож байгаа дөх юм уу? За уг нь боломжтой акс. Булдаг нь байхгүй 3 баатар татсан. Цаазалсан. Shadow Demon-ыг цаазалсан. Уг нь амархан болчихж байгаа. Нүдэн дээр нь ингээд өөрөх нь хүнийг болчихараа акс юм боломж гарч байгаа. Зөрөө цаандар орсон. Том руугаа ийцэн. Тийм байна. Дүүрэн амттай тэдвийг заавал том руу. Shaker орсон. Юу яа зөвхөд. Аксиг өөр нэг зогсон шин. Яа Queen on за. Slash гарсан байх хэвээр. Гараагүй мөн. Тэгээ одоо шууд л damage нь хүрэхгүй бол хэцүү дээ. Шууд л damage нь хүрэхгүй бол мета дуусч дахиад уулзаад. Нөгөө хоёр нь төрөх болоогүй байгаа. За damage нь яаж хүрэх вэ юм бэ? Акс ахгүй л тэгэл жаг өөрөөсөө ямар ч аюул мэдрэхгүй байна. 90 seconds though Morana. Just the Ember Spirit was about to be back up. Гэдээс шийгээд очиж гэсэн чинь наан нөгөө дуусч байгаа юм байна. За жижигээ зарладаг үйлдэл байна дөө. Надад ТБ ганцаараа нааш ороод ирэх нь юу болж байна? Жижиг Queen шоуг үзье. Нэг жижиг слашн дээр тэгээд Fisher it just Ultra kill. Тэгээ энэ бол 80 манда трөөлцөнгөө. Атлик. That kind of timing, sure, those mid-game fights are still a little hard for the jug because his damage doesn't come online that fast, but once you get to this point in the game, there's just nothing stopping it, man. That blade dance talent is sick, and you have to respect it. Axe into the Shadow Demon, not reliable enough, despite Ace still recovering insanely well and finding some really clutch jumps. I'm still impressed with Ace's gameplay, even in this really hard losing game. So many great calls. So many two. The next game Queen Mac тайлж шитгэндээ. Гэтэл үнэнгээс тоглоод одоогийн гейминг ер нь барахгүй юм шиг дээ 9 Vandas. Доод 9 Vandas нь илүү баг шин л харагдаад. He had a lot of heal off the healing wall. He had 19,000 heal in this game. There's not a lot going on. 25 үрчид 20 үрчид шал өөрөө байгаа шүү. Нэг айтем авчих юм шиг л уулаа явчихж байгаа. Even if you get it up for 5 or 10 seconds in a fight, it's a lot. Short satanic. Darachu has to fight through. And you can see the damage dealt. It's not even. I mean, Darachu did 20k and Ramsey's healed 19k. So yeah. And in fact, Ace outdid Darachu in that damage. Fair to say a little bit of an off game there for Tofu.
Yeah, his positioning was just very awkward in the fights. They maybe just didn't have the vision to get in there, but that's what Terribly Illusions and Ronald are supposed to do. And honestly, the laning phase was a disaster. If I see Tofu have an off game, Gaming Gladiators almost have no chance. That's what I almost always feel. They have to be able to play through this guy, and he's done so much for them, but occasionally he is a slip-up, and that slip-up is going to lead into a Game 3 between Pandas and Gaming Gladiators. Good news for all you Dota fans out there, indeed. Shadow Demon Rax fixтэй That's what we ever really want, isn't it? Because we know that these two teams, when they go head-to-head, they make it fun. This game was fun, mostly for Ramses. I'm not gonna lie, this was the Ramses show. I'm joined by Jenkins, Purge, and Sheep. We have talked about... Өчигдөр бол баруун гарын дөрмөр баруун багууд нь очсон юм байна. Өнөөдөр өчигдөр зүүн талын дандаа очсон. Dreamleague was a hero that Jenkins did not expect to be in the top. But here he is, winning once again. Зүүн баруун юм уу те? Хамгийн эхний өдөр бол 3 баруун хожоод 1 зүүн очсон юм байна. Одоо өнөөдөр тэгвэл зүүн 3 хожоод 1 баруун очих юм болоо. And then the one guy that was really abusing that level 20 talent was Yatoro. And he was the only guy going for the Aghanim Scepter, playing around that Swift Flash to, heal to full HP using the Blade Dance talent. And building a little differently, playing a little differently. Yeah. Now that's the one everybody's doing, and the win rate is very high. For the friends at home, for the friends in chat, what is the Blade Dance talent? The Blade Dance talent is anytime you crit, which Jug's crit is the highest percentage chance crit in the game. Anytime you crit, you lifesteal for 50% of it. 50%. Like Vlad's is what? 20% lifesteal or something like that? Like Mask of Madness, it's about the same. So you're getting, more than double the lifesteal from that on a crit. Yeah, and it basically doubles your damage when you do crit, and of that double damage, you lifesteal half of it. So it's basically like every 35% attack, you do 100% lifesteal. And that's on top of if you have any other form of lifesteal, like if you build a Satanic or if you have like a Sanjin Yasha, you're getting even more amplified lifesteal. And it works during the Swift Slash, during the Omni Slash. So you get low HP, you Omni, and it's kind of like a Sunder now. Thank you, Jenkins. I was the viewers at home. I didn't know what it was. That's why the butterfly is so good, because it does everything you want. Increases your attack speed, which means more crits. It gives you damage. It gives you armor. It gives you evasion. So that makes your lifesteal go farther after you heal, because you're like, oh well, I have survivability to make it go even better. I do also want to say though, Jug's matchup versus TB has always been very good. Yeah. Because TB just likes to sit there and take like a fair in his eyes with the Scotty slowing the shit out of you, sundering you. But he likes to sit there and just man fight against you, right? And it's like, you can't do that against Jug because he goes immune when he Swift Slash, when he Omni Slashes you. You can't sunder him. You can't sunder him through his spin either. But now on top of that, you can man fight the TB even without those tools because of the Blade Dance talent. So it feels like one of the more one-sided matchups in the game. And we talked about like Axe being a Jug counter, which I still believe is true. It's just the SD on the flip side, countering the Axe initiations was also very important. And that's just very good positioning, very good play and farm from the Shadow Demon. I think those are also really good heroes against Mirana. Mirana is a support that normally is like, oh, I leapt away, I'm good. But like Jug and Earthshaker just do high amounts of physical burst damage in a short period of time. And if Mirana isn't like Ghost Scepter, she just dies. And I think that's why she died a lot. Think you have enough? No. I was wondering when it was the end. This is how I know. Keep going, Jenkins. I got nothing else to say. That was all my points. Cool. Well, now that the entirety of the game... 3 дахь геймийг өөрчилж хийж мэдхгүй дээ. Надад ч энэ тоглолтынхаа дундаас хүртэл шот трөөгт шийдрээ гаргаад байгаа юм. Holy shit, let's go. That was Kiyotaka he tipped a little bit earlier. Game did not lose, so that's the play. You have to tip with Kiyotaka. Then Ramses can come in at the end for the final kill. We'll see how that affects game 3. On the actual analysis side of things, I want to point out how important it seems to be the high ground next to the Roche pit where the gate is. Like, holy shit, it feels like whatever team is like posted up on that high ground just like instantly wins the next fight. Because you like get the easy way to like break the smokes. Like Gaiman have to approach from the north, while smoked, they break, they check with like slight, but it's like how do we approach this? We can't, because there's so many like trees and the high ground like kind of obscuring where your team is that it makes it way too hard to push into. Radiant Roche Pit. I feel like since this patch has come out, we've talked about that goddamn high ground. It still is a plight on Dota players. I think there's an easy solution. You just make, because at the moment the only place you can get control over the Roche Pit is that high ground that you're talking about. There should be a secondary one. If you think about the previous Roche Pit that only had one, there were like 3 different points where you can get like decent vision.
of the Roche pit. Now there's only 1 point to get perfect vision of the Roche pit, and it would be better if there's some different, maybe some different foliage, maybe some different high ground somewhere. I don't know. It feels. I agree. And that's just not the point, though. It zoomed to me like I was going to disagree with you, but I agree. I sent that suggestion to Valve, like, literally when the patch came out. I said, put another damn high ground Yeah, there. but Valve doesn't listen to you. No, they don't have listen. 2 teams standing on each high ground. Just like last patch. That was the whole reason they changed the pit, because they didn't want that anymore. But I love the what is it? Yeah, just literally both. Let's see who goes in first. 2 standoffs, and then someone's like, okay, let's do like a smoke round, try and make It's something hype. happen, which is kind of the And you similar can't do that situation now. right now anyway. Yeah, I mean, you can't do that with the high ground because. Дөрвөн багцаас 2 баг нь So шалгарах going болно. into game 3, we saw this game. We saw Kiyotaka pop off. We saw Ramses pop off. Obviously, with the help of their supports, of their offlaner as well. How is Game of Gladiators going to react to this? Because I feel like Game of Gladiators fell into a trap of still going for that Ember, even though last time, the first game, they did benefit. Какая там они пытаются найти у нас? Вроде бы когда тусов происходит у нас под мидом. Мы... Ой, нахуй. Хоть у нас пока что стаки. Carry илтээтэй. Кто же эти стаки сделал-то? Проступает как Клокверк. Так. Ставится пока что кинетик. Но под него сразу поставился Вардецкий. Ой-ой-ой. Клокверк сразу у нас сбивает. Ультимативную ставится статик. И сразу нас летит. Летит уже на помощь просто команда. Как будто бы сейчас у нас вылетать будет просто игроков Дайра или нет. Дымкойл стоит. Нужно просто вместе просто бить этих героев. Да, пока что у нас падает и Баратрум. Ой, и Дарксира. По итогу -3. И на 4-го можно... Яаж Twitch-с юм үзэлтгүй байна манай net. Прагет гацаалт тавьчихна.
under attack. Dire's top tower is under attack. Better to burn Энэ out саяны өгч чад дэнд шүү. It's not personal, Lina. You're simply in my way. 1000 талчжээ дэнд дэвэр. Dire's top tower is under attack. My fire is quenched. Дандаа дэнди дандаа. First blood in flames. Өнөөх ямар гацаад байна. Been denied. Dire's middle tower is under attack. Эхэлсэн байна шүү дээ. Драфт эхэлсэн байна шүү дээ. Legitimately,
you get so much from stacks. Тэгээ драфта дахиад ижлэхэл явж байгаа юм да драфт фейс. Трейдер шаадвд юм аа зэрэг дараад. Андан гэсрэг. Nine Pandas got so much out of that Earthshaker getting the early Blink Dagger because of the stack. They can do it with Bat Rider. That's a great stack taker right there, but it might end up being a support. Их сууган байгаа мэн тий. Тийм байна. Тэгс байсан. Тэгсийг тоохгүй шүү дээ Nine Pandas. It hits a lot of creeps. Yeah, honestly, I don't mind a support bat taking stacks because it's another hero where that early Blink Dagger is really important. Like to me, the best stack taking strategies are the ones that get some insane timing and then snowball off of it from those stacks. I think the casual stack taking drafts are fine, but in this meta stacks are so good that if you're gonna pick an S, Тэгээ энэ хоёр эсрэг гоё сонголт. Шууд carry орж ирнэ гээл. Тэббэ бол яагаад ч гоё ш. Yeah, Nine Pandas draft last game was so time dependent. Like Stark I think early on when gaming looked good, it was because they were bringing like the wrong heroes to engagements. They were bringing like Doom plus both supports, and they didn't have enough damage. Like we saw on top. Morphling аваад дураач жагаад нь 2 ажигдсан л доо гейминг. Morphling аваад шууд 2 явуулна ингэж face дээр дараад. Лайкн carry дээрээс гоё гоё. Демоны үлтийг тоохгүй гэж болсон. As many bad engagements as they did last time. That's a very early like. Лайкн нэлээд л ороод ирлээ те. It's not a hero that we've seen banned out in the second phase, and actually for the last few games it seems. Гейминг өмнө нь бол нэг last week дээр дарж хайдсан. Гэтэ 3 дээр тоглосон. Ингэж эрт дарж байгааг бол It's not like you have some like big spell that gets countered by it or ulted. Carry дээрээс тоглож магадгүй л харагч юм гейм. I'm more than max movement speed. Yeah. So like if he just targets the SD and runs at him with summons, SD has to run away, and now he's not going to be in position to disrupt guys when other big abilities come out. Do we feel like their Lycan is? I mean, I know Ace normally plays it, but do we feel like it could be a flex pick because we've seen a couple of carry Lycans here and there? It's possible, but I think it would be more like a worst case scenario. You have to do it авсан байгааг харсан чсэн. Лацекэр бандж юм гэхээр. Жон хоёулаа л айдгүй хоёр степ ладаас. Шадад юм аацсан байхад бол ладаас л айгаад айдгүй. Орон лайкан carry владэж болсон л доо. Гэтэ владаас лейн дээр хүчтэй. Тэгээ illusion-тэй баатрууд гаргаж байна. Даргийнхан бам баг пил юм шиг л дарагдаж байна. Орон лайк шиг л баг хийж байна даа. Лайкны яач чаддгүй 2 бан, 2 carry бандсан. Yeah, I agree. I mean, especially against backliners, like you want to. Мэдэрэг monkey гарах хэрэгтэй болов гейминг. SD for example, so that way you can get the. Басал лайкныг бол лейндээ болж иж шít. Likely that these are the two supports. They're not a team that does like a crazy flex usually with the bat. Like it's. Nine Pandas юм бан. За дараад байгаа Ember-ийн бандаж болно. Two supports that like can't do shit to you is always something that feels really nice from any position. Do you not want Antares to play the Shadow Demon though, so he has easy access? It could be either. Yeah, it could be either. Бүгөөс нөгөө line-ыг нас онож болох юм байна. Line чинь Shadow Demon-ээс бас их дарагддаг. За өмнөөс gaming. Like-тай line-ыг дарцсан байгаа. He has only lost some Bat Rider, but you know that's beside the point. No, actually, never mind. He won one game against Bat. Top-гийн line early dagger аваад тэр геймд бол өндөр импакттай тоглосон доо. So we have last game during the second ban phase, we saw mostly offlaners getting banned because we had both offlaners still, you know, looking for their heroes. This time, I am really сүүлчийн бан, хоёр дахь phase-ийн сүүлчийн бан gaming. It feels like Naga, Terrorblade, Bloodseeker, Slug. We're getting all of them banned. Obviously, Juggernaut is for now still in the pool. Slack бандж ийнэхээр Slack-аас айдаг carry-нууд ер нь бол monkey бол байж болох юм байна. Nine Pandas ороод ирэхэд. For example, you always mention Radiant Lycan Jenkins, even with the Roche, the way it is right now, you still want to have. Өөр Lycan-ээс орж ирдэг баатрууд гэлээ. Фил гаргачих чам байна гэм. Фил гаргаж байгаа юм байна. Энэ carry like юм шүү дээ. Яг illusion-тэй баатрууд бандж байгаа л. Нэг баг ямар ч батар байсан зогчонд гэж үзэх юм болов. Morphling бандагдаг бол айлын талаас нь орж ирэх л өстой бигтэй.
because you want to take over the enemy jungle. If you let me finish my point, they have Undying as well, which is Yes, like they do. one of the best roast takers in the game. So they're clearly actually playing for it. Мартин одоо гейминг даахгүй хаа. Аваад хажигдсан юм. Тэлгүй хоёр дараас дараа хажигдсан. А 9 бандаас бол дарж болно. Ramses юм аа. Oh, is it just that? Keep is right. It's literally just offlane Lycan. Yeah, they're making sure he just doesn't get hard counter. So if you get hard counter in lane, does that prevent you from invading and controlling the enemy jungle? Yes. Which would then of Yeah, course өөртөө make the Monkey approach even гонцсон. harder That's right. with the Undying. That's right. Monkey бандчаад. This was Like good hero for Nesric. standing in lane and walling up. Сайн офлайнер болох таадыг Yeah, авч they're байгаа юм байна. taking over the entire jungle around the 15-minute mark. I'm Big gonna walk road. out. I'm gonna walk out. I'm done with this. Okay, we got the Tidehunter coming out. I'm surprised that we have Bloodseeker Тэгээд Spark, High and District. Monkey Band out Ер нь бол after such an amazing рейнж performance. доотор дарахыг илүүд үзнэ. Like obviously you guys mentioned that it's the Милээ отруудаас Урсаа орж ирэхээр Урсаа хэцүү мэнэ. Урсаа шаналд юм даа өөрөөс контрол авчдаг баатар. Overpower нэтвчгүй зохиж чадахгүй. I feel like the reason they banned the monkey and the Yeah, sword take is his because they're stand. like offlane lane counter heroes. They like smash these like tanky heroes, and they knew they were gonna pick. Бол some Lycan high carry level юу. Эсвэл шууд мэдээ авчиж болно. Lycan-а 3-1 гэдэг яг Тэг Үүр сүүлд нь харуулъя гэж. Especially when you pick like two supports, you kind of want Mid to ban Patrader one магадгүйгээд specific as Queen of opposed to Heno. protecting the two supports. Obviously they did slightly like Slog for Batrider. Amber нь бол байгаа байна. Overall, Queen-ээ. I'm happy with the bans. I think Jug is still like counterable. Харин өөр Баатар дарах цаг нь болцсон уу Queen. Amber-с. I really do like the Jug with Lycan. If you eventually wolf bite him and all the minus armor. Morphling. Give him two. Дарчтаа шууд дөрөчөө. Бас carry ч хийж болно, mid ч хийж болно. But they picked the Durachio Morphling. I don't know guys. Энэ хоёрыг зэртэгээд Slack юм уу Morphling л байсан. Morphling нь ороод ирж байгаа юм байна. Morphling ago, Deracho won a game of Morphling and it was against Entity. No comment. It has taken a while, but maybe this one fits better. Because none of those morph games included Yeah, Lycan, and we Pack-Ol all know free that games this is харагч the 9 бандаас. of Gaming Gladiators. Kiyotakaгийн Pack-Ol доороод Here, ирсэн. like in terms of just drafting and not his performances on Би it. Lycan-аас carry You болчихвол don't see what's gonna яг come out. You don't see what matchup you're gonna get. нэг He өөрөөс нь ranks damage гарах уу болчих юм шүү. well against most carries because of the fact that like universal heroes Lycan obviously struggle carry really hard болчихвол against him. This Ags just Яг super good. Morphling Like, мэдээд most өнгөдө carries Pack-аас нэг struggle өөрөөс нь quite damage well. гарах When уу you're playing blind, I think it's гэдэг good. юм. I do Pack ч think бас нэг яг л нэг 300 damage та хоёрын skill хийгээ яваад идэг баатар шүү дээ. turns into a hero Аха. and dies to a Pugna Ward. What can you do? Хаашаа үсрэхэд бол янз янз спортууд эсрэг янз тэнгүүт яг юм. Маккород эсрэг нөгөөдөл нь барыг тоохгүй тоглож гад идэг. За ахад Ramses Jug оруулж ирсэн. Timings is gonna sort of carry this draft. There's Juggy. Big surprise. I mean, they're gonna have a lot of summons and stuff to soak up Omni Slashes a little bit. I think their support duo is a little bit better against it this game in terms of survivability. So it's not the worst. And yeah, Morphling can steal Healing Ward, turn into Jug. Not necessarily the best transform, but Yeah. you can steal stats. Reducing his attack speed is actually really freaking good though. It's important Because your attack speed gets amplified when you Omni Slash. So like, За if you тэгээс transform- тэнцэн юу гэж байна. that's gonna be shit Мартах Omni Slash. бэ. It's gonna do so much less damage. God, dude, I want to say like, you picked Jug into Morphling. Lycan, what are you doing? But like, I don't know if It that's. You underestimated keeps for the winning. last time. I don't know if that's how remember? this hero works anymore. The Yeah. timings are just like super. Amber гаргасан Queen Amber. Like Lycan shreds the Juggernaut. It's all physical damage. It's all summons. You soak up the Omni. Morphling. Эсийн Lycan has very high armor. Я нөгөө gets away Link from Lena range, бол байгаа юм байна. the Omni slash. Like these Аль things are аль багт considered нь traditionally сонгогдоор. bad, but it seems like Jug just doesn't lose any late game And the matchup. Battle Fury build is very common right now, which Game is better at clearing гэтээ барайг summons, way үлэн better than даатаар. the Maelstrom build. So like, Yeah. I would argue that the summons help. Тэг but мэдээс барьчих they aren't баатар гэвэл. everything. I think like high armor Game-ийг ч гэсэн heroes Pack are авсан ч generally болохоор. the best at soaking Omni Slashes right now. My question is how the lanes will go. Because I assume Morphling Undying. Одоогор авсан 4-4 баатруудад Pack-ийг бол яаж чадхааргүй. I think Bat, Shadow Demon, they're not like super strong laners necessarily. No. So I'm thinking that they should be winning their top and. Айн бандагийн Lena ороод ирэхэд ч бас геймэнд хүн тус хаарлаа да. Undying
in Morphling loves sticks. Yeah. It's insane, and you can. Геймгээс л наа хэрэл наараа үсрээд ороод ирэх баатрууд байгаад байгаа. Жаги эсрэг бас. Яа өөртөө банцаан гейминг. Сандана алахгүй гэж хэлсэн. Уг нь бол төрүүлж пиклэн. And then it ended up with Ace Lycan just like 20 CS above her or something, denying everything. To be fair, yeah, I think he did have a strong laning duo. It might have actually been the Techies. I don't remember which one it was, but in this game, Techies Пангог настаа. Баян сүүлийн үед бол баян тоглож байгаа баатар дээр хэдийн нэрплээс нь гэсэн панго ороод ирж магадгүй гэж бодсон байна. This is a favorite part of my draft of the draft. Гейминг батж. Storm аваад ирлээ догох юм бол эсвэл тэгүүлээс амарлаар гэж. Коп. Тайдраас мэд ирж магадгүй байгаа. Тэгэхээр тага зүгээр явчихдаг. Баларчдаг баатар гээл копт орж байгаа лөө. Яг тэр нэг Overlord-ийн тайминг дээр хамгаалдаг бата хэрэгтэй энэ 8 пандаг. Копас бас дутах ёсгүй таймингаараа хангалттай бэлэн зогсчихдаг. Дээр хамгаалалтын тэрээр нь байн хурж ирээд идэх л баатар хэрэгтэй. Оо, за пакарод ирсэн. Тэч копи эсрэг бол. Илүү матч аптай гэдэг энэ хоёр шарыг тэнцвэр шахах дөө. Ямар ч морфиг бол тохгүй тоглоод нь silence нь. Анда хож штэ би камаагүй. Тэгээд би камаагүй панда иждэг бахаараа нэг болсон байж ud юм уу гэж. Тэгвэл тэр дөөкөө би камаата штэ хамаатай. It's not really the best heroes to transform into for a Morphling. Тэгээ одоо бол геймэн талтай хангалттай илүү биттэй наа. Тийм би бол игжлөөч. Лайкны Overlord тайминг дээр яг тайдаас өөр зогсон хүн байхгүй. Тэгээл яг гейм баг өөрсдөө тоглолт шиг мангар ирлий тоглолоод яхад бол амар боломжтой л харагдчих. Catch байхгүй. Ийцэл ороо хүн барьчихдаг юм бол catch бол байхгүй. Тийм болохоор яг өөрсдийнхөө strong time дээр нэлийн бүшилж тоглоно. I feel like this is a perfect puck pick and it rounds out the 9 Pandas draft. They needed a hero like this already. Андагийн драфт уу. Yeah, Overlord-ийн таймингийг хэрвээ өнгөрчих юм бол чигнээсээ пакет наадгаа болчих болохоор нөө. Жагийг яг баталгаатай алчхаар юм байхгүй, пак дээр контролохгүй. In this third and deciding game before we head there though first an intermezzo by the би бол мэдхгүй мэ зөвөр тоглолтоо үзэж гал панда шидэж байгаа үгийг л хэлээ дээ гэж. Андарсан юм уу да. Одоо панда трайер тоглохыг мэдчихэж байгаа үстэй. Барьцгүй шүү дээ. Хоёр дараалж хожно. Тэгэхгүй бол яагаад хоёр дараалж хожих хэвтэй гэж. Зөвөр матч виннер авах гэж юм болов. Нэг болсон шүү дээ нэрч гэж. Тэгээ нэг болсон. Тэгээ энэ тоглолт цаашаа шалгахын тулд ирж байгаа юм байл үү дээ. Тэр цаашаа шалгахгүй хөсөхгүй ч яж болно л доо бас. Хаанбанда. Шалгархаасаа их мөнгө олж чадна шүү дээ. Энэ одоо Абиад илүү баг нь одоо 9 фандас гэж бодож байна уу? Хөсвөл хожих гээд байгаа баг нь илүү гэж харнаас тэр нь. Эхний гейм ч гэсэн хөсвөл хожихоор байсан шүү дээ. Ясаалаа. Гейм яг өөртөө дотоод тоглоод хүчтэй early бараг дуусчих. Булаад байраас асан. Queen Blink авчих юм байна. Нэг левелтэй Blink авцсан. Лэндээ бол дутуу эхлэхээр болсон да. 3 авч. Дэнжтэй security чадахгүй нэ.
Дураач 2 удаа морфлинг авд хожигдсан байгаа. I don't know if that has to do with the draft. They're looking okay, man. Яа дахиад 9 мандаас илүү рүү наад гэсэндээ. I feel like the 9 pandas line is pretty Яаж бодохоор драфт 8 мандад илүү байгаа юм бэ? Ер нь бол тэгээд early шууд дуусчихна гэхгүй бол 8 мандагийн пик нь хамаагүй гоё нөө. Морфлинг яг жугыгаа контролдог гэж хэлэхэд бол хэцүү. Пак дээр ямар ч контрол байхгүй. Тэгээд дээрээс нь тэр Bat-Raider гэдэг батрол нэг тоглоомын дундаас ахуулаад core шиг импакт үзүүлээд эхэлнэ. You may not have the lockdown for the puck, and if this game goes very late, puck jug probably carry it. But again, gaming are used to playing. Цохилцоод хамаагүй л байх чинь. High ground blink from Quinn, he is just laying in the key. Yeah, he challenges KyoTaka. KyoTaka does have Verify a рэдсэн. Quinn also has a fairy Ой fire. ой. За 2 левел үрсэн баг. Ёо. Одоо байж. Шифтэ авахгүй KyoTaka шууд алах гэж ирсэн. Winning rate-ийнх нь damage араагүй. Яолол үлдээлээ л дээ Quinn. Илүү хоёр талдаа мангар баг гэж битээ. Тэгээд нөрөө ахаас өмнө блинк авцсны л харгаал та. The level 1 exchange that forced blink out of him, forced him to fountain, and he TP'd. So now he has to walk. Oh my god. Absolute annihilation in the early laning phase for KyoTaka. As that is Нөө бас нэг шалтгаан чинь дөрөөч Morpor сог гэдэг шалтгаан байна шүү дээ. Нэсээ ми чокроод эхэллээ дээ. Бараг шокерсэн байхгүй хоёулаа жоохон Queen жоохон greedy үйлэл хийсэндээ л шийдгүүлчлээ. Yeah, it's kind of gone. Mid lane is lost. Гайгүй дээ. We got to keep an eye on this Juggernaut. He got way too much out of the lane last time. Blast fan damage араагүй топ дээр өөр дээр нэргээд дайрцсан. Not for first blood this time. First They blood. gave that one up. And Tofu having another rough start here. Yeah. Last lane phase was not up to his usual standard. And this Бидний time пауст л итгэдэг юм да. not looking much better. Crash. Hero that can sometimes dissuade aggression. Just not lining up. Little things off for gaming here already in the game 3 as I'm assuming Solo's PC died again. He's getting so mad. Тийштэй дөрөөчийг харсан мэт дээр. Ramses, if you stay Погноо ол цуураад өөрт нь ямар ч damage араагүй байхад л погноо ол цуураад погногийн варданд дээр 3 skill хэрэглээд онцсон шүү дээ. I think the mustache and the gray hair looks really good on him. Yeah, the stash looks great. Yeah. He's rocking that. Паус асуу өнгөрсөн. Ийдли паус яад юм бол тоо. I know that's what you were thinking there, but you do not have It looks too good. the wisdom and grace like Solo does to pull it off. Leave it to the professionals. Okay, so I get a little bit more gray hair. I can pull back a mustache. Yeah, I mean, if you get a couple more life experience. Wait, Even in production. No, production, you do not get to be a part of this conversation, all right? Now, me on the other hand, I think I could rock a full handlebar. That could be something. I would love to. Машмаар гэдэг Хаанбанк нэг үлгээ байхгүй байгаа юм тий. What a fast start for 9 pandas here. Stashes aside. They are pulling ahead mid. Банда сонирм бигүй л гэж. Уган зүгээр л энэ. Roughed up, but it's not decimation down here. Ялж батар сонио харагдахгүй л энэ да. Яг 5 бат нь. Исти амар Bat-Raider амар, Pak амар, Tide амар, Jug амар. Хоорондоо нийлхээрээ ч гэсэн дэж Bat-Raider. But man, I have not seen Quinn get beat up this hard in a lane in a long time. Tofu will land this time around, but that Bat-Rider's tanky. Very tanky. Yeah, Techi's just not able to output the same kind of damage in the D patch. Less right-click damage and damage by a Яцноо. Хаалаа дуурсан. Нөө юу. Oh, the Quinn! Quinn gonna die. Not gonna die. This guy is living life on the edge. Ягаад дээр AC дахиад унгаасан. The wolves before he goes, so maybe he gets the last hit, but a big wave pushing into. Айс өмнө тофу онцсон шүү дээ нэр. Тофу янз XP авах нь дээ. Nice drag with the wolf. Oh yeah, that was. Чонороо зэрэг татаад эйс.
Баг тэр нь өөрийнх нь эсрэг ажиллаж уу яа. 3 зэргийн дагаж жангл хүчин. Соло. Хэд өгөх юм уу чинь? Тэгэхээр онцаа Кятака 2 тоо наасан. Дээр харин Рамзес онцож харагдж байна. Рамзес соло хоёулаа онцсон. Соло лайлахаа тааварлаа явж ороод онцсон. Фидер тэр нэг булаа гаш байгаа. Яндаа энэ ландаа энэ юм байна л да. HP-г нөхөөдөө. Switch that one up a little bit. I like it. What are you laughing? What are you smirking at, bro? Because you usually use that, like, you know, like, oh, you 9 банд очгоо тэгээ лайкныхаа overlord-ын таймингийг давах хэрэгтэй. Тэгээ тэн дээр л жоохон сони юм болоо гэж бодоод. Яа, дээр дайрцсан. Үний юм хөхтэй. Last of Us соло өөрөө унтсан. So Tofu back in business here. He'll land a sticky bomb onto Ramses if he could only kill the healing ward. Did he get it? Oh, he got it. 75 gold. That's massive. Ramses will be able to heal back up to full and has no regen. So he does have a visitor. Once that low lichen and he will get him here. Яг Кятагийн rotation дээр ирснээр. For the bucket he can get his bottle refill. Лайкныг бол амсчихж байгаа юм байна. Is solo just the ultimate support? Yeah. Yeah. I think we all need someone in our lives that looks at us the way Solo looks at his mid player's bottle. Could use someone Одоо сашиплээд авч байгаа юм байна драчо. Тасти дээр нэг дээр 10 динайтай. Споротос бол хамаагүй өндөр 80. hairstyle, facial hair specifically maybe. Sure. Хоёр цаалаа өгсөн байлаа гэтэл 6 дээл орсон байна. Off of a slow start for the Queen of Pain. The only pain being inflicted is on herself here. Виктор амраш тоглох юм байна. Тайдод ер нь метеор хамир авч тоглоод байна. Арга бүх тайд метеор хамир авлаа. Ринг лейнд ашиглаж байгаа, ринг ашиглаж байгаа шууд pipe нэг хэрэггүй бол Виктор амир ч бас юу нөх нөө мана нөхөн цус нөхөн жоох статцэг нь Тэр Ravage дээр бас өрсөлдөж стандарт хөөх юм лээ. яа хөөрхөн өөрөө ч гэсэн чиглэн Айлах стакийг болоод авсан. Стакийн рүүнтэй хангалттай авцсандаа бас Sonic Wave хийсэн ч болно. Yeah, you got Arcane Root, just do it. Is it enough? It's not enough damage though. He needs one more scream. Чипэлээд байна да. Ороод ирэл койлох гээд байгаа юм байна Кятака. Койлохгүй юм. Хайтны өрөөд ирсэн. За койл ороод ирсэн. Койл брейкгүйгээр зөрөөд scream off байна. Ямар стаж мэрэг бол унгахад өдөр таймч игээл дандаа. Jungle өгсөн. Сэнтэр jungle өгч гэж байгаа юм дөө. Jungle double хийсэн. Jungle double kill. That's his angry face. Another bottle refill for Kiyotaka bottle. And another bottle refill for Kiyotaka bottom. Do you like bottle refills? He's gotten a lot of them this game. No, I mean, do you like it? That's a concept in Dota. Yeah, it's fine. Okay. What's wrong with it? Incentivizes fast gameplay. Look, I have a rule. Okay. Okay. If 2-3 киллтэй пак яваад байгаа. Wishblade нэр нэлээд дэрт гарах нь дээ. Complaining about bottle refills. A lot of people have complained about it for years.
Тэгээ бас геймдээ энэ чинь копн нэг эртхэн шаард авчвал бас пака эвгүүтүүлчихэд байдээ шүү. Ерөөс ямар ч контргүй гэж бодож байсан баг. Яг тиймэрхүү нэг жижигхэн сайленс эвгүүрчих гээд байдаг. За лайкэн тэгээд бас Overlord энэ хангалттай айтмнууд нь гараад ирэхээр нэмээд Hex авах болов пака эсрэг тоглож байгаа. За шууд чоноод дайрсан. Амзэс Omnis-аас төрүүлж байгаа. Наашаа дагуулга гүүчэндээ. TP байхгүй л байсан. Угаасаа TP байхгүй байсан юм Амзэс. Унсаа соолооч мөн адил унах. Чондоос холоогүй. Хазаатглаа. Яг хүн нэтворт нөхсөн 2 унаад ихсэн гэхэд бол давгүй. After зөрүү байхгүй. Picks up a D after it. That is quite nice. Man, he is getting a lot of space on the map right now to recover. It's a high net worth juggernaut kill. And Ramsey's, he is not going to have as easy a game on this juggernaut as he did game 2 because the Lycan is definitely going to slow him down in these fights. You don't really have a great answer to the summons. The early helmet of Overlord is going to cause him a lot of problems, especially if it's a golem creep. You're just buffing up the HP even more. Queen of Pain, a hero that can blink out of the Omni. Miro дээлийн тааврын хамгаалтанд зогсоод ирсэн. Та тэгээс яг лайкны эсрэг зогсдгол. Баатралтай. How strong is this hero when you can't necessarily rely on your ult? I was literally going to lead to actually asking you that question. Like, oh, you can still ask it. Okay. How Дөрөчиг амьдрал бас тайжгүй. he can't use Omni Slash and Swift Slash very well. Дөрөчиг юм гайгүй амьдралтай байхад л өрн болж юм доо. Яа, 2-1 гол тэгээд бол 1-1 гол тэгээд бол бүрий гараад ирэх юм байна. Тэгээ Тофукийн 2 смок. He's definitely stronger than he used to be, right? I feel like he's still pretty strong. Тэгээд stack rune шалгаж байгаа юм байна. Okay, this game because he has Ravage and Coil to play around with. That definitely helps. Орчин дээр Тофу. За стоп хийж чад өөр нь болуулах гээд байгаа антарс. Эдгэрэнтэй Queen of Pain. Coil мод хийхгүй мөн. Сайчаад коп өгчдгөө мөн чи Coil-дуулаад. Тийм ээ. Coil-д алчих гээд байгаа юм болоо. Мэро стакаваад дутуу байсан нэтвортод өгөхтэй. Бусад коридоос арай дутуу гацсан тэрийг бол нөхчих юм байна. За ямарсан гайс жүжиг бол ажиглагцаа ажиглагцаа. 9 фандас сая. Сая баталгаатай өгсөн Queen of Pain лээ шүү дээ. Coil-дод 2-доод нэгдэнгүү дахиад цохоод килинг гүйцэж чадахгүй гэж бодсон уу? Double aim штэ копи. Сая ойрхон тайдан чирчээсэн 4-4 байсан. Надад бол бүр бат цаашаа л харагдлаа. Тайд нэрээ ойрхон байсан шүү дээ. Coil-ийг Ravage-ийг алхал байсан юм байна л да. Гэтэ яг юу яадаг юм бэ лээ. Энэ Kyotakаас өмнөөс харж байгаа Shaker Maker тэр бол Eco онгацгаар газар хийхгүй тоглолтод байсан л та. Бүр батны хийдэг байж магадгүй. I feel like the Ags with 5 or 6 slots is just ridiculous. It's so hard to outfight her. She kites you around. Тэрсэн Overlord бас төгсөн л байгаа юм байна. 600 гол хийгээл гараад ирнэ. Драчо яашаагаад утсан. Манта хэрэгтэй дээ. Бакэс рүү тоглож явах үед. Билинкээс төрүүлээд нэг манта авчихад болно. You can itemize for the challenges, you can meet them head on, and you can inflict the whip. Okay, I can Тофугийн шууд 5 гаргаж байгаа болтой. Glimmer Cape биш ring shift-энд нээж явах юм. For me, I just feel like she's not as good as she used to be when she had that like 25 talent. Solo хүн хайгаа явсан. Yeah. Шууд ганцаараа дайраад яваад орсон. Удлаа өстэй.
Унгаачих юм уу? Бас damage өндөр орж шүү. Үлдээд орж байгааг TP унтахаар аваад байгаа. Үри явсан жиг. The centaur does not count the zone. Игээ бүр авахгүй тоглож хийж байгаа юм байна гүй. Тэр ч оруулахгүй нөгөө хатар дэрэн гэсэндээ баг левелтэй shadow strike яах юм бэ гэж байгаа юм байна. Тэгээ overlord гараад ирсэн. Гач ирээ шууд tower зогсон. I think gaming can do any objective they want here if they have their spells up. What order would you place the objectives in priority? 14 минутанд overlordтай. Because it used to be mid tower, number 1. I think you can do Roche before tier 1 mid here. Okay. Яг үнэд Kaya санаж аваад shard аваад орчих хөө. Compared to Roshan, Silence хэрэгтэй баатруудаас олон байгаа. Shadow Demon байна, Pack байна. Над хоёр таргетыг бол заавал silence хэрэгтэй. Идли shard. it's a little slow, but it's also free. Шууд авч л таарахаар гэж байна да. Maybe hurt gaming a little bit more than other teams in the recent patches is that the Тийм дээд гарах тусмаа лайн бан дээр. because I think they are a very objective focused team. Хаашгүй инкэ хашаар янд гейм шилтгаална л да. Манер эйжентэй. Тийм Morphling-ыг линкэн авдаг матч дээр бол линкний аваад өгөлч юм бол гоё гэдэг шүү. Баарагийн эсрэг. Whereas if you're just barreling through these objectives and you don't care about the kills. Дээр бол Batrader-ын support болохоор линкэн авахгүй гэж ашиг байна. Баараа дүүм эдрээс хэрэг бол шууд ихний хайтмар линк аваад өгөлчтэй шүү дээ. It's part of the reason why we're seeing the CIS teams do better than they've done in a very long time. Yeah. That's a killer region, man. Like they are known to have Өөр амир авцсан одоо pipe гарах юм байна. with the KDA. We're talking about Kiyotaka. Miro Pipe One байсан. of the highest KDA players we've seen. Геймингийн зүгээс бол Take-ийн pipe авч байгаа. Эхний рог зохиод ирсэн юм байна. Probably this one. Sure. Kills got effectively doubled in their value in terms of golden XP relative to За Eastern-тэй Kiyotaka ганцаараа шот. troops have been continually nerfed. Хүрээд ирсэн. Хоёр дахь item арай дагоон шууд авах гэж байгаа юм шиг. Oh, nice move from Duraccio. Spots the puck coming in. Turns into the buck and Яснаа чи орлого явуул явах юм байна Kiyotaka. Өөр дөр нь чон тавьчихжээ. Чон тавьсан учраас дагар блоклогдоод снайч орлогоо хэцүү болсон. Эхний ээжсээ Queen авчиж байгаа юм байна. Тайгийн шүдэ энэ таймингийг л тэсэх хэрэгтэй. Энэ таймингийг зөрүүлээл item гаргаад ирсэн байхад. Даваад item гаргаад ирсэн байхад болчихно доо. Дагоо Яг юм байна. Харин дагоон pipe эсрэгүүд хөнгүүцэж чадахгүй шүү дээ. Чадахгүй. Айлда ямар ч барай байхгүй гэдэг үндсэн дээр яг item сонголт дагоон. Amorphig бас салаад гэж үзэж байна. Дагоонтой. Maybe helping them a little bit too. You know, North America. Duraccio-гийн бол агны бол гарчиж байгаа байна. Тэсээ нэг ч унлгүй, нэг ч киллгүй байж байгаа Duraccio-гийн агны гараад. Акуны шард гэлгүүгээр хоёр дахь айтны сонголт нь Hex гэж байна. За Бака барихын тулд ер нь ингэ барай муутай драфт. Багт нэг 2 Hex гараад ирэхэд засагчдаг да. Гейминг. Хожих магадлал нэлээ өснөө л. Number one in running down mid. So the second they put that Roche pit or some more runes in the middle of the river, down that mid lane, where you gotta like kill an item to get something in return. Yeah. You already know what team is winning that team. Аюу дуурсан байсан. Нэг оннас. Shopify rebellion. you beat the Europeans. Яг голын тир нэг хөшлөх гээд байгаа л дээ гейминг. I think Quinn is very well versed. Оруулсан луутай. He is 8 базын зүгээс хамгаалт. No, Abed he's a steep player, you know. Ээжтэй kopч одоо өсрээд орчих байлгүй дээ шаад гэдэг маань дээр харах юм бол. За шууд өсрээд орсон. Aggressively going in there with his extra life he has in his back pocket. I guess maybe another life with the illusion rune helping him out quite a bit. Sticky napalm, poison, all these. Тэгээд үргэлжлэхгүй тэр нэг нь гацаа үргэлжлүүлээд гурвалжингийнх нь стакийг фармлахгүй гээд яваад орсон. Duraccio-гийн хоёр дахь айтны сонголт. Юу хийгээд байгаа юм бэ Duraccio?
ингэж хайшинтын бодох гэж юм уу? Хараа дараа морфлингийн илүүшин гарч ирэх юм уу үзсэн юм болов? Нагагийн нэгийг аваад дарангуут хараа дарахаар нэг дөрвөн морфлин гарч ирдэ шүү дээ. Тэрэн шиг юм болох юм уу юу туршиж үзчих шиг байна та. Тэм одоо тэгж гарч ирэх юм. Тэр нэр. Наг болж бол нэгээ дарж явахдаа аараа дарчаар дөрвөн морфлин гарч ирдэг. Тийм л юм үзчих шиг байна. Замиро ганцаараа шил 303 явж орох гэжсэн тал HP-г алдаад тасан. За хойно шадууд юм уу болно гэж бэлэн байгаа мэн. Queen-и Hex эрт гарч ирвэл бас аюу шүү. 9 бандаас эсрэг. Ultimate-оор багц яваад байгаа. Яг нэг тооцоолоогүй байж идэг да. Hex гараад ирэх. Дандаа скиллүүдийн тооцсон байж идэг. Тоглогчнор. There's a reason we don't see a lot of second, third item hexes because it takes a while to come online. It's a lot of dead net worth in the meantime. Well, you're running a push. Тэр вард яадаг вард вэ гэнэ? Double-edged swords to every Аль decision. вард хэлээд байна. You just need to commit to one path and make the most of it. AC for ace. Ямарчсан газар гэрэлтүүлж гаал вардад байна да. Одоогоор map дээр байгаа вардад. Энэ дээдлийнхаа энийг хардаг вардыг асуусан юм болов? Одоо яг энэ гол дээр нэг вард байгаа шүү дээ. Тэр бол тэгээд айлынхаа гол дээр явж байгаа хөдөлгөөнийг харна. Хоёр дэшиг ороод ирэхэд бол өндөө ер нь ямар сайн вард гэж ер нь устгуулахгүй л байгаа вард бол хамгийн сайн вард шүү дээ. Мэдээж юу ч харахгүй устгуулахгүй байвал сайн бол биш. Газар гэрэлтүүлээд устгуулахгүй байгаа бол сайн вард байна л гэсэн. Мэдийн тавар нэг яг хажуу зооцсон. Тэр вард бол өөртөө тавар дээр тавьж байгаа бол тавар алдсан ч гэсэндээ вишингээ алдахгүй гэж л тавьж байгаа вард та. Өөртөөсөө эхлэхээсээ байдаг вишингээл дахиад өөрчлөж гал гэсэн. Чин гоё штэ хоёр тийш. Энэ вард. Ер нь энэ хавийг харна гэдэг чинь дотоод дээр хэрвээ Аз гэж байдаг бол нэг Power Rune гэж нэг Аз байгаа штэ. Power Rune-ийн Азыг л арилгах гээд байгаа л гэсэн. Ямар Rune авч ийн тэр мэдээл. I think you do have to worry a little bit about all three of gaming's cores scaling really hard with hexes. The right click just coming through with AC buffing up two ranged carries here. That's a little scary. Аранзас агним авцсан юм уу? Diffuse юм уу? Агним бах уу? Морфлингийн зэрэг бас diffuse-ийг авчт юм болов? За агнимын гол бол арай худлаа юм уу? Тэр мөнгө нь бол diffuse юм шиг байна. Ямиро. Ой. Шот өөс даасо шилжүүлж амжаагүйсэн дураачоо нэмээ драйвэж damage хүрсэн omnes хашигээд carry намссан. Дураачаач одоо ийм л хөндөө. Coil. Яанаас нь баахан pipe utility item доош ирсээр. Queen-of-Pain амьдэрсэн үржлүүлээд геймгийн хөөж байгаа юм байна. 2 water plus stop. За Ramses spin байхгүй, Ramses унууд заунччлаа юм байна да. Айл багийн carry-нууд унтсан. За зөрүүд pack орж ирсэн байгаа. Pipe-тэй take-с Shadow Poison 5 удаа орцсон. 4 удаа орцсон юм байна. Gash-туудад унсан. Оо тэр хоёр Соолоо сонсон. Ээшнтийн damage Like-ны фокуслаад байгаа. Like-н дээр Gash, Kiyotaka өрслөөсөн чигээр бол Like-ны гүйцээсэн зөрөөд Queen бол Estig гүйцээсэн юм байна. Miro эндээс Gash тусаа. Ордноос чон хашиж өгөөдсөн. Анжаа за маш удаан дайнэц. 7 патрон ч. Морфлинг адаж ихэсэн гэхэд бол 8 юм уу? Ийм гоё байж. Тэг 7 юм байна 7. Морфлинг нөхөд ихэсэн гэхэд бол дажгүй дайн шүү. За арайч бас таагр авчаагүй Санжкаяга авсан юм байна.
He is going to be a very obnoxious. X гаргаад ирсэн байна. Одоо пакет бол аюултай шүү дээ. Пакет нь тэр жуг дээр ч гэсэн нэлээд нөлөөтэй дөө. Тий. And blow him up with the physical right clicks. I also think the defusal for Ramses that was picked up here is pretty interesting. This is not an item we see later on in a lot of games. Typically we've been seeing it first on some of these random range. Яа мартаагаа учраас бас скад явах ч юм уу. Зөвхөн морфо зөрүүлээд ийм хоёр айтем авах нь зөв үү? Өөрөө тэгээд бас гоё л доо. Өөрт нь скад статстай байхад гоё штэ жагтай. Тий. Diffuse лөө. Харин diffuse байна л да яг скадын болж өг дээр гоё. Энд дээр одоо нэг хийгсэл ш өг дээр эргүүлэх орж ирэх. Тэрэн дээр л тесчихэд бол хангалттай. Арай ч унчих баха гэдэг. Багийнх нь байхгүй бол ингэж хекстэй унгаачихгүй. Дараа чи Russian дөхөд байгаа. Тэрнээс өмнө Ace бол Ace-ийг гаргах гэдэг юм байна. Solo лаас одоо чатсан. Ravage байгаа хийсэн. Coil орж ирээ. Like-ын дээр Brownie Stash хийгээд like нэг бүх юм аягаа шахуу унгаачлаа да. Гейминг бол байлж болох байхаа анж. Coil байхгүй, Demonic Purge, Lasso байхгүй гэхээр Durachо жог болоо тавирсан. Speed-ээ цаашаа нэгсэн бактери бол аймаж гарахгүй байгаа юм байна. Дахиад бид нэг shield рүүтэй байгаа юм байна гэнэ. So юунаас яахгүй байна л да. Яг алчуураас шууд гоё юм те. Switch slash-ыг аваад. Тэгээд нэг нь байгаа, хоёрыг нь тавьчихна. Тэгээд агнипас орж агнч байхгүй юм шүү дээ. Байхгүй юм те. Байхгүй нөө. Тийм ээ. Жаг нь өөрөө агним аваагүй учраас байхгүй юм шүү. Скилэн дээр л харагдахгүй байна. Дээсэн жугаас стакс бидрээс чарсан нөлөөтэй л дөө. Лайкн дээр бүх юмаа хийгээ байлах юм бол араас нь орж ирэх. Хүмүүс тэр байлдаа үзий байхгүй л байгаа юм да. Лайкн дээр Lasso, Ravage, Coil, Slash гэ бараг бүгд ороод ирсэн. LGD талон LGD амар элэ. Талон яг тоглодог пикүүд нь шууд идэр жоохон муу болсон гэх юм уу? Төг агним аавга хамаагүй шүү дээ. Авсан ч гэсэн угаасаа л гарч ирэх үү гэсэн үг үү те. Okay. Even the shadow demon. I mean, hell, even Jug, if you catch him like out of a spin or something, might stop an Omni for a second. He's pretty good versus what 9 Pandas have. But he will of course not buy it because I recommended it. Тийм үү. Тэгээ ямар As he has done his entire life. Одоо Timbrich ч шууд авч байгаа шүү дээ. Агним аваагүй байсан ч хамаагүй. Нөгөө нэмэлт скил гэдгээр юм болов. Ахгүй юм а тий. Одоо жишээ нь демон болоод хөрслөж чадах демоны шаардыг морфлинг хийхгүй л гэсэн үг юм шүү. Демоны шаард нэг шинэ скил гарч ирж байгаа шүү дээ. Тэгээ Nimbus хийгээд байдیں۔ да. Nimbus хийдэг те нэрээ. Тэгээ Nimbus бол хийгээд байдیں۔ Тэгэхээр тэр чинь өнөө шинэ скил орж ирж байгаа шүү дээ. Тэш өөр орж ирдэг шинэ скил нэг юм байна. Ой, за батарейд хекстэд үзгсэн. Хойно булааны save, Sonic Wave, Pipe дарсан, Solo амьдэрж байгаа юм байна. Мера донд норсон. За Durachо эргээд гарч байгаа. Ой, Lasso ороод ирсэн Duracho дээр Durachо гэхдээ ээжтэй таарч штэ. Solo яг зөв юм уу ээжтэй таар. Burst damage бол байсан байна. Өөрчлөлтөд байтгаад Ravage байгаа, Omni Slash байгаа, төрхтөн Ravage. Шилдэлд амжсан байсан мөр. Omni Slash-аас тессэн байгаа. Durachо фокус шахсан, өөрөөс нь damage гарахгүй байна. Queen голтон. Том зөхөд үлдсэн Ramses. Пак голт нь орж Rex төлсөн. За яг ингээд голт нь орж ирвэл бол тэсгүй. Хэдийгээр статус resist орж байгаа ч гэсэн.
JC-ийн armor асч байгаа like-ны хаул гэж бас armor асч байгаа. Дай гон юм байна шүү дээ. Ийм байна. Slash байхгүй, ravage байхгүй. Тун хэцүү юм байна да. За дахиад зүгтэр нэг орж ирсэн болооч нэмээд damage бол гарсангүй. Дээдлийнх нь react-ыг үзсэн геймингийн. There's a dagger on solo, so those blinks are out of commission. Yeah, they're just giving up that racks. I mean, this is gonna be a bend don't break game for 9 Pandas. Like, you gotta keep giving a little, keep taking. За. Анхнаасаа л орж ирэх бол орж ирэхгүй юм байна шүү дээ. Агримаар нь орж ирдэг скиллүүд бас орж ирэхгүй юм байна. Яг байдаг скиллүүд нэг нэм эффект бол тэд нар орох нь. Ааха. Тэгээ нэм бус бас засагдсан байна те тэгвэл. Юм бол яриа л юм. Бид чатнаас комент уншаад өө Nimbus орж ирдэг л дээ. Тэр ихтэй Zeus нь Agnim гоохад шууд Nimbus-ийн уртаас нь хэрэглээд идэм юм уу те? Тий. За зүг дээр Hex ороод ирсэн. Таад нь унтсан, таад нь байг юм байна бас. Хоёр талаа алдсан. Ямар талаас орж ирсэн. Зэрэг BKB дараад антарсаа дайрцсан. Эргээд ясаалаг өөрийг нь харсан. Last of Us-таа орж ирээд бас жаг нь маш бага ш бидээ Omni Slash. Дахиад X. Юу нэг булаа. Энд шуурсээ гшүүха. Сая гэдэг амар багантай Omni Slash хийсэн чинь гарч ирэхдээ дүүрсэн байна шүү. Харин ийм боос чинь мөр Zeus-ийн хоёрыг нь бафалдаг болохоор орно. Нэг Agnim нэг өлтий бафалдаг скиллүүд яг шинэ скиллүүд орж ирэхгүй юм уу те? Тэгээд нэг ямар Icon Morpho азад Morpho-ны өлтийгээр хэрэглэл яах вэ? Morpho-ны яг хувирсан баатрын скиллийг дорно гэхдээ Chon-ны хувьд бол Chon хэвээрээ л байна. Хувирсан баатрын статус нь солигдно. Энэ л өөрийн тоглолт юм уу? Энэ Upper л өөр гэж яахгүй group stage-ийн тоглолт явж байна. Тойргийн тоглолт явж байна. Өөрийн тоглолт энэ тэмцээн дээр ганц л байгаа. Шууд ловны финал гэж нэг ганц л байгаа да. Яа ravage. First damage байхгүй байна. Өө жагн байхгүй. Айн Pandas. Энэ тэмцээн цаашаа шалгарах хэсэг нь бол огтхон ч фаталгаа. Яг иймэрхүү үед пак нэг сонирхол болчдөг бол доо баатрын хувьд. Энийг 2-300 нэмж 2 скиллтэй л баатар тэгэл тэрийг орж ирээд тэдийнх нь барыг хамаагүй болчих гээд идэг. Багийнх нь пактайгаа цог скил хийхгүй л баг ганцаараа тоглоо тэгээд. Level 5-ын дагооноо тэр 200 дагоон харагдаж байна. Тото битний тоглоом болчээ. Probably the best tempo control, but also the roughest start. There's just been a non-factor here from Nero. Never could catch up in this game. Too much space taken away. And Ace, he has just ran that golem into him since minute 14 and never let up. The EHP through the roof with all the utility from the supports. Is this the same golem, do you think? It probably is, yeah. That's a veteran golem right there. Ёо, саалаг алангаа алдаж байна. Actually, no, it's not. Because only the neutral golems level up, right? За мега крипс бол орсон шүү. Мега крипс бол орчтой юм байна. You have to take a new one. But he's experienced so much. Why wouldn't he level up? I'm fairly certain that's how it works. This is a level 3 golem. Okay. This is a big Papa golem. 17% HP buff. And a Shiva is about to be finished for Quinn. I was up Jawad catching him. He was just boldly blinking into
Тэ пауас гоо яг үнэндээ. Гейм нугаас илүү бигтэй харагдчихсэн шүү дээ. Таймгаа илүү ихшүүлэх юм бол. Яг тавартанд харьцаж тоглох ёстойсэн. Яг тавартанд харьцаж тоглол мега крип хийжлээ шүү дээ. Гэтэ 8 панд яг шижигтэй юм гэх юм бол бүх скил яг нэг доор нэг лайклон хийж өрцсөн юм бол байхын ч байгаа л да. Яавнасаш байхгүй францэс. Цаас шиг онж да. Таад нэлсэн цаас шиг онж байна. Тэгээд энэ тоглоом дууссан. Ганцхан төв байгаа. GG-гээ зарласан. Тэр угаас яг геймингийн хожихын тулд яг л лайкныхаа таймыг ашиглаад тавартай зогсоо явахгүй бол нүдэх ёстой байсан. Тэрийг бол яг хийсэн. Once again, it just feels like 9 Pandas can push gaming to the edge, but they cannot get the dub versus team. Quinn also dropped all his items. Well, you gotta show some extra disrespect here, you know, after you got manhandled, especially with the very tough start. Boy, did he get manhandled by Kiyotaka. I mean, we talked about like Quinn, one of the best laners in the world, one of the best mids in the world. X-Sail Racer болж байгаа бол яг 9 панда болоо. I mean, really proves something I think by Octrolsгүй нэг амар тоглосон доо. I mean, this time you had help, right? You have to skill blink level 1, you had to walk the fountain, and then when you go for this man-up play by Quinn, I think that's an interesting play. If he wins that trade, then maybe the Spirit, majority Spirit hinцгүй айгуу бол тийм. So like that магадгүй шүү. But in some ways it might have been the higher worth exchange if he gets it, but he doesn't get it, and then you're just mega far behind. But this draft cannot punish the Queen being behind. Яад дээр гоё юм болно доо. Яад дээр гоё юм болох хаа. Majority надад ингээ яг хүмүүс бол огт төрөө уурч ирэхгүй санагддаг юм шиг байна. Надад бас яг majority л яг нэлээд төрөвлөх боломжтой юм шиг санагдаад тийм. Max stick мангар өндөр. Тэгээ major дээр төрөв явдсан шүү дээ. Өмнөх major дээр оролцсон 2 хятад баг бандуусан жишээг л бодоод үзэлтэй л. Major дээр бол Max stick битүү хожигдоод цулаагаад гараад ирж. Major Max stick бүр амар өндөр. Эл төрөв гэж байгаа бол хитак кам дээр битлэхэд болно. Нодо Dreamleague major 2-ын ялгаа нэг DPC point л гэж байгаа шүү дээ. DPC point угаасаа хамаагүй багууд орчгоор тэр багуудад бол хамаагүй л гэсэн. За 2-1-ээр гейминг аваад залцсан. IC Vision дээр Max Stick-ын 110 сая хэлээ. Яг 2 бүр дөнгөж эхлэхэд үү? Яг ооц нь баг талдаа бол Max Stick-ч амар замбараг барагдсан шүү дээ. Тэр 110 биш үстэй. Division 2-ын тоглолт Max Stick 110 саяар эхэлнэ гэж бол бодохгүй л байна да. Өнөөдөр нөө One Explore гэх тэмцээн байсан шүү дээ. Тэрийг хэлж байгаа болоо. Тийм үү? One Explore гэдэг энэ $30,000 тэмцээнд орцсон байлээ. IC. Тэгээ өнөөдөр тэр Division-тэй тоглоо 2-0-сан байгаа. Тийм үү. Энэ тэмцээнийг хэлж магадгүй. За энэ дээр бол тэгвэл байсан байж магадгүй. DPC-ийн дээр бол Max Stick тийм ч өндөр байдаг юм да. Хамгийн дээдлээ нэг 10 сая майл харагдаад идэг. Тэр нь тэгээ доллараар шилжүүлэхээр нэг $3,000-тэй л Max Stick-тэй байгаа гэдэг шүү дээ. Spawn. Чи ямар драфт хийсэн гэдэг нь харагдахгүй. Mag geek-ийг залцсан байх юм. Оо, барыг 2-0 таад шүү дээ. Магчи амарцсан. Morphe эсрэг Naga full slot matchup уу? Naga нэлээ охоо. Naga чиг нэг таргетыг бол амар зочдөг байна. Настоящий уровень. Quinn really screws up, like Duraccio dies to like a nether ward or something like that. But they have so many things going for them always that it feels like 1x Explorer гэдэг нэртэй юм уу те? За энэ дээр л бас багур баяж байгаа юм байна та. Ичи одоо бүр яллаа гэж бодоход бүр юунд ч хамаагүй тэмцээн юм сте. Зөвөр л мөнгөн шагнал. Я все-таки топлю за Geekslide.
Потому что на 30-м... Ялсан 15 сая өгсөн. Max Tech нь 15 саяас бараг илүү байгаа бол энэ ч одоо нэгт ялах мөнгө ганц битэвэл авах юм шүү дээ. Ის гоё тоглогч юм аа ямар ч хийгүү. Хаги. За энэ нөгөө гикэсрэг магийн доголт шүү даа. Завсралгаанаар зүгээр үзчихлээ. Кастлахгүй заа. Тэр түрүүн бас Darkseer баар авсан байсан. Энэ дээр дахиад Darkseer бааргаа эйгүтсэнд гарч ин да. Хаги тип out. A gift from the tempest of battle. Dire's middle tower is under attack. Баг дээр Max Tech нь 170 сая шүү дээ. Арай Max Tech ингээ бага оцсон дээр яад юм аа их болдгийн. Их оцсон дээр Max Tech нь багасдаг юм. Тэгээ ер нь яг аль нь дээр нь тавьсан ч гэсэн яг авах мөнгө нь адилхан байж таарад идэг. Тэгэхээр 71 47 аль нь дээр нь ер нь юу л юм байна да. Ажил дээр нь тэгээд хамгийн их авах дүн ер нь тогтоогдсон байдаг гэсэн үг Max тэгэхээр. Хаги Andri Бэлтасага charge болно. Radiant's middle tower is under attack. Энэ дээр бол айл талд нь тавиад яг авсан ч гэсэн яг 2 оцтой үед бол Max Tech нь 37 сая авцал байж таарах юм байна. Тэгэнгүүтээ 15 сая долларын шагналын сант энэ дээр багууд бол нэлийн түрүү явах уу. Эндийн зүйлэр нэг битлж байгаа юм уу? Дээр бол дэжгүүл харагдаад. Дээрсиа сайхан төрөөлж болно, вишн сайхан төрөөлж болно, хоолоор сайхан төрөөлж болно. Энэ багууд эсрэг. Хизээч энэ багууд хизээч 2-0 тахгүй гэж битлээ. За сонг. Дээрсэнд цангацсан орж байгаа юм. Дээрсээ чинь унчлаа. Сая дивишн нэгээсээ. Дээрсээс харыг хийдгөө. Тэгэнгүүтээ энэ дээр яг дивишн нэгээс нь ганцхан зээрсээ. Тэгээд хоёрын баг уу. Тэгэхээр энэ бол нэрээ. Ер нь хараад энэ хорны тэмцээн байдаг хэлэхэд болохоор л юм байна. Тэгснэ Max Tech нь тийм өндөр. Яг Max яг 1x өөрсдөө зохиож болохоор тийм байна л та. Түүнээс чинь 1x-д нэг тэмцээний оруулаад яж хахад нэг Max Tech-ийн нэг Монгол тэмцээн хэмжээдэг 100,000 цантигаас гаргаж өгдөө шүү. Тэгсэн чи юу вэ? Оо шагнантайхан цантай адилхан хэмжээний Max Tech-тэй тэмцээн явж штэ энэ дэр.
Dire's middle tower is under attack. To the gills. Radiant's middle tower is under attack. Radiant's middle tower has fallen. Radiant's middle tower is Тэгснэ энэ under групптэй штэ. А, Б-г хоёр групптэй юм уу те? Тэ, хоёр группээс нь 2-2 баг л гарах юм байна. Radiant's middle tower дөрөв. has fallen. Дөрвөн баг нь Radiant structures are Тэгээ 10 сард юм уу те? TI дуусаад 12 сар хавцаад дараагийн DPS гэж байгаа шүү дээ. Монголын хөлбөмбөг драматик 100k байдаг шүү дээ. Харин тийм. Монгол яг нэг тийм тэгтээ Монголын хөлбөмбөг дээрч тийм байлгахаар юм билээ гэшээс. Хөлбөмбөг дээр яг үнэ тийм байлгах ёстой юм биш шүү. Мочтой ямар амар даймаж гарч. Тэгээ хин гэдгийг хэлэхгүй нэг хэлчихсэн. Монголын хөлбөмбөг дээр манай нэг найз байдаг аахгүй. Тоглодог байхгүй өөрөө. Тэнгүүт өөрөө хагас хамгаалан тоглодог. Яг өөр дээр хизээш гол хийхгүй гэдэг дээр байн хөдөлдөг шээ. Яг хөө нэлийн хойнтлын байрал дээр л тоглодог л да. Тэгээд өөрөө юм аа тий. Яг хөө нөгөө тоглогчид плеер скор дээр нөөгээл тэнгүүтэр дээр нөөрөө зогсож идэг. Тэгэл өөр дээр хизээш гол хийхгүй шээ. Тэгээ бүр сон өмг ороод ирэл яах юм. Өөрөө дургшаа бүр дайхгүй мэт те. Мэдгүй тэгээ макс тек нь угаасаа бага юм чи айг бол тэрийгээ тэгэл боломжтой оруулах байлгүй дээ. Гэтэ тэр хагас хамгаалагч урагшаа гарч ирэх голын чи амар бага шанстай шүү. Урд талд нь өөрийнх нь багийн 3 товтлогч байгаа. Бараг тийшээгээ бараг дамжуулж байна. Тийм бөмбөг тэгэл хүрээд ирэхээр нь дамжуулаад болцдог л гэсэн л дээ. Гэтэ Dire's middle tower is under attack. Dire's top tower is under attack. Dire's top tower is under attack. Scam carry шээ. Scam carry тоглож байгаа. Одоо энэ өдрөлд энэ өднийт гэж шинэ Европ carry багтаа авчаад байгаа шүү дээ. Рашон гарч байгаа юм байна. Ой тэнд харагдсан да нэг хүн. Модон донд байгаад байна да. Ямар ч спортод ер нь тэгээ мөнгө орж ирж ижил хөгжөөд илүү тоглогчд гарч иж илүү мөнгө хэрэглэдэг шүү дээ. Бит ч одоо спортоо барыг хамаатай зүйл болох гээд шүү дээ.
Барыг болцсон ч юм уу? Болсон. Dire's top tower is Болоод. under attack. Оо, пангог ингээ алчаа юм. Да. Тэр нэг марафон битгээд байдсан шүү дээ. Тэдэн дөргийг тэд хоногийн дараа тэд мэд болсон нэг тэр бүтчихсэн түүх байна уу? Хүмүүсийн марафонууд. Яг үнэхээр 20,000-аас оолцоор хагаад өдрөөл оолцоор хагаад нэг 6 сая мянга хүргэсэн хүн байна уу? Чийл хөргөж үзүүлэн дээ. Тэн төвчээр хэрэгтэй хаа тэр. Тэн дээр тэгээл мөнгөнд 4 сая мая болоод ирэх юм бол хажуугаар нь сол бидмэд орж ирэл тэгээл яг тийм сахилга баттай хүн байна гэж яах вэ? Яг зөвхөн 1.2 дээр байн голддог. Мөнгөнд их болоод ирэхэд хүн байна гэж бод байгаа. Хүмүүс бод байдаг. Яг тэгээд авч исэн юу байгаа юу? Яг марафон зарлагдаад тийшээ инээ тэргээд 5К 3M2 хоног. Их үе тэгэж болгож ирсэн юм уу те? Таамкаг нэг ам болгож ирсэн. Би ч нэг 800 төгрөгийг 4 сая болгож ирсэн л доо. Тэр ихтэй би марафон гэж яваагүй. Зүгээр яг 800 төгрөгөөр яг яс битлээ. Маш тийм сэтгэл зүйтэй хүн маш бага 10,000-ад нэг. Тэгэхээр одоо би бол ийм бас марафон би эхлүүлэе гэж бодоод байгаа байхгүй юу? Харин марафоныг яг үнэндээ марафоныг битий 1.2-тэй битүүд яг өдрөөлгөн хийлгээд бол ямар ч асуудалгүй байгаа. Тэгэнгүүт би нэг эхлүүлсэн ш. Тэгээд 3 хоног оноо 4 хоног дээрээ хорны юм руу орсон байт юм аа. Radiant's top tower is under attack. Харж болох юм мэдж л байсан л та. Гэтэ арайс тэхгүй гэсэн. Марпл бүр тэг 19 гээд 280-аг 6 болгоод алдсан да. Яагаад алдаад байна? Тэр марафон нэг 6.3 дээр явж байгаад алдсан гэж юу? Тэгэнгүүтээ тэнд 250-аг 20 сая болгоод алдсан юм дээ. Яг ингээд өндөр дүнтэй болоод ирэхэд бол 1.2 чинь амар эрсдэл болж хувирна штэ яг үнэндээ тий. Мөнгөө хуваахгүй байх юм бол өдөрт 2 удаа 10 хоног яваал бажор дээр үжээс нэг марафон хийлгэж үзнэ. Марафон бол гайгах. Тэрийг гэхдээ тэгхгүйгээр 1.2-ыг өдөр болгон гэхгүйгээр барин 1.1 мегийг өдөрт 2 удаа гэхэд бол мажор дуустал нэг 40-50 удаа бол 1.1-ээс 1.2 төр битэлж. Тэрэн дээрээ тэгжл үзье гэж бодоод байгаа да. Баали дээр марафон явъя л да бөөндөө. Харин тгий. Мажор дээр нэг марафон. Монголоор марафон. 1.3 оц байдаг байхад байн горт. Уушин давай наахгүй 1.3 оцтой байн гортог байсан юм уу тий. Би нэг юун дээр битэн дээр нэг амар дэжгүй битлээс нөгөө TI дээр 8-аас илүү 5-аар унна гэд. Тэр өдрийнхөө бүх тоглолтын дээр 8-аас илүү 5-аар авна гэдэг нь бүгднийг нь холбоод тэгсэн чинь 4,000 оц илүү. Тэрэн дээр 1000 төгрөг авч ирсэн. Одоо тэр 8-аас илүү 5-аар гэдэг нь 10-аас илүү 5 мавар болоод яац илээ. Тэгэл TI эхний өдөр чинь TI-д орж байгаа баг уу жинхнээсээ л яг тоглож байгаа юм чинь 8-5 гэдэг яг үнэндээ хоёр талаас нь бүх левелнийг унахад 6-5 болчихно. Тэр бол амар амархан байсан шүү. 1.2 2 тооч илүү. Тэгээ бүх тоглолтыг нь олбоход
4000 гоц гарч ирээ тэр мэрийг авч ирсэн. Dyer's bottom tower is under attack. Мочин дэвайн авахгүй. Яаж тийп өгөх юм? Одоо тэгэл Telegram нэгэл функцээ оруулаад энэ маратоны бит энэ нь юу гээл нэг хүмүүсийн данс эдэтгийг нь бас нэг яанда харгамж явах гэж үзэндээ. Ким бит маратон бит хоёроо ялгаж өгөөл маратон дээр бол энийг өглөө шүүгээл. Russia 1.5 over нэг 1.5-аас гайгүй шүү дээ. Russia 1.5 over. Яг алгасаа дуусчихгүй бол бас л 2 Russia батталтай. Баали хийзээвэ. Баали одоо division 2 дуусаад. Одоо 29-ээс эхэлнэ. Одоо 10 хоног л шүү дээ эхлэхэд. Энэ хоёр тэмцээний хооронд нэг 4-5 хоног л гарч ирсэн. Энэ тэмцээн 25-нд дуусаад Бали чинь 29-ээс эхлээд. Тэгээ Бали дуусангууд дахиад Риад залгах чинь. Эмоч. Дэлжтэй талаа. Зээцэн лайв дээр ороод ирсэн л байна. Хааг яваа. Доошо чаашлах гэсэн. Энэ гик очих гэдэг нөө одоо ингээд лейт руу ингээд нага Disruptor ч бас аюултай комбо болчтой да. Disruptor нь гэхдээ агны мараа байхгүй таш. Агны мавчуудыг аюултай болоод ирнэ. 16-аас авчил байлаа. Яг синглер битлэг хүмүүст бол 16 ч амар удс шүү. Юу гэнэ sleep юус огт хийдгүй юм аа. Тэгэл sleep-ийг мөнгө богоо шидлээ гэж ойлгох юм шиг. Аван сингл нь таалагддаг. Сингл дотондоо бүр амар бити хамгаалж явахыг л илүү үздэг те. Нага контр. Куаху. Нага контр хоёр яг нэг хийж байгаа гэж юм бол байхгүй л. Яг кари матч автер бол. Одоо энэ аюулыг чинь одоо энэ Disruptor агним гараад ирвэл энэ аюулыг нэг Wind Waker гэж маш үнэтэй айтах байгаа. Тэрүүгээр контрлээ шүү дээ. Rubik биш шүү дээ. Rubik-ийн шаардлага. Зүгээр аваад авчиж болсноо. Мөнгөж гэсэн хүн шүү дээ. Таанад нэрээ нэг юм өөрсдөө нэг ганц болж бүтдэг битнүүд байгаа гэдэг шүү дээ хүмүүст. Нэг тавер дээр андер over эсвэл бол нэг матч андер over тэтрийг хуваалцаач. Тэрийг өгөн хуваалцлаа гэдэг алдагдал байхгүй шүү дээ. Нэг хүн бол хэлсэн мега крип хараад байгаа, мега крип яс дараад байгаа гэдэг. Таанад яг тэгж нэг тогтмол ивдсэн авдаг бит вэ нөө? Говийн фраг л ордог доо. Говийн фрагчаас явдаг шүү. Гов дээр хөдөлдөг байхад тэрэн дээр л яа тийм фраг гэхэр кил тоглогч нэг код идэн хий. Тэгэл одоо жийлээд нэг код идэн таантар хийх гараад ирдэ шүү дээ. Аа. Тэр килнэд юу н дэжгүй байгаад идэг дөө. Тэгээд угаасаа гов дээр яг нэг фраг лидерүүд байгаа гэдэг шүү дээ баг багт. Тэд нар дээр нь зорчод. Down frag. Юу бас 1.5 over. Юу юм 1.5 over юу юм Рошано. Тэр ямар муухай хэлж байна. Би яг ингээд яг битэлдэг юу бүх юмаа ингээд хэлийхээр ингээд яг стрим дээр спойлтаад байгаа байхгүй юу. Яг би чи ингээд ооц харж байгаа дооцын тэд болонгууд ингэж хамгаалдаг. Одоо ийш орсноос одоо ингээд хамгаалраа гэдэг. Бүх юмыг нь хэлчихье гэхээр стрим дээр тэгээд яг үзэж байгаа юм амар спойлдох гэдэг юм л та.
Discord дээр урдаан нөөг авгүй тавдаг. Тэр бол ногой. Cox нэрээ force олгочжээ. Хоёулаа л force гэж харагдаад. Өө юу лээ? Тоглолт ихлээд байгаа шүү нэрээ. Үл арайч драфт нэвчээгөө л. Бүр таг мартцсан шүү дээ. Precious bounty. Dire's structures are fortified. Dire's bottom tower is under attack. Dire's bottom tower has fallen. Dire's bottom barracks are under attack. Хүмүүс guys. Dire's bottom barracks have fallen. Өдөр ихний бит алдахаар дараагийн оодс нь өндөр оодс руу дарчих гад байдیں۔ Оо. Цээж яг л хүмүүсийн их алддаг зүйлийг онч хэлсэн байх шүү. Dire's middle tower has fallen. Dire's middle barracks are under attack. Dire's structures are fortified. Нэг маашийн дараа стрим дээр нь cool force орж ирээд хамаалтсан шүү. Юу дээр намаалцсан гинэ. CS:GO допод нэг төрүүлээд энэ доороо таргалалцсан. Юу төрүүх дээр нь орж ирээ хамаалтсан юм уу тий? Тийм болсон. Зээ за үнсэн дагалт руу гарыг. But they've reached a nice little comfortable. Андайн ээлжидгээс зэрэг бүрэлдэхүүн мандах ёстой мөлий. Юу хоёр удаа ижсэн. Багуудаас primal beast-ийн бандаж харагдаад байгаа. We have not talked about it this panel yet, but now after yesterday, they have to do it. They have to ban it. The hero's stupid. We literally just мэдгүй ширээ төгрөгөгийн тухай ярьсан. Тийм үү? I actually liked him bringing up that he thinks it could be better as a carry or mid, because obviously in the past, like pre this big patch, we saw some people try it, and it is cool. Тэгээ дам алангууд нэг чад стрим зогсож ирээд бүр баларсан юм. And they're much bigger now to accommodate. And obviously they're bigger to accommodate like the outer ring of the map. It makes it actually easier to get from mid to the side lanes. Demon Beastmaster. Distance, which I think is really sick. So I would love to see Brood explored in other places. We'll see her pick rate will probably increase from here. Yeah, and we saw C-Style on AG play mid to success also. So it looks like there's a lot of promise there. And it's a lot less. Өөд мэдээс орж ирсэн. Демон эсрэг штэ чинь одоо. Shadow Demon эсрэг. Демоныг арсан за яг нөгөө контролд байхгүй хахад болчихно гэж үзэж байгаа юм болов. Одоо манайха зомхаг нөхцгөө. Зэ. Шууд талон руу орохгүй дөө. Shadow Demon руу дуусаа бигчилж шүү дээ. Some sort of stack farming hero, not just a hero that they can like casually farm stacks, but a hero that can do it very early. Загтээ ямар сантимэж бандсан. 23 сая жим бас Stark-ыг гаргаж байгаа юм байна. You can hit that really early timing, like get 2 auras, maybe plus an Ags, and all of a sudden like you can't fight into this hero. Yeah, and I like the approach Talon had actually to picking this Beastmaster in the first phase. They picked the Shadow Demon and the Beastmaster because typically when you first phase your Beast and you aren't first pick, what ends up happening is that they carry to counter the Beastmaster and they feel comfortable doing it. So it's usually something like a Terrorblade. Like Terrorblade comes out. Тэгж сонирмбик амар тоглодог гэж яг өөрсдийнхөө доотог. Сайн тоглох юм болов. Тэр сонирмбик нэг өөрсөнд нь зохиол байдаг та. Feels like they've covered it well enough. And as far as Medusa versus Shadow Demon goes, yeah, he's good versus her. Yeah, her illusions are strong. Yeah, Beast-тэй хамгаалаад Enchantress бандсан. As other illusion carries would. And бангууд нь бол ажиг шүү ээлжтэй юм бангууд. Хэдийгээр Shadow Demon эсрэг. Нэг их кил хийхгүй гэж талаан ч бас л. Чигнуулчихсан сте. They take less damage per mana, but it's still a heckin' ton of damage per mana. Yeah, for an illusion, it's. Дөөгөө Медосийнхаа 3 контрыг бол мандаж л байгаа юм байна. But I mean, as far as Dark Anti Morphling thing goes, as a
reaction to Beastmaster. You know, when you have the Shadow Demon, Хүмүүсээс TB gets снайпер, мидлэний снайпераар like he needs to be able to move диффьюз around. лааж дуусаа контрлоод байгаа. Талааны зүгээс тэр орж ирэхийг бол үгүйсэхгүй. How do you guys feel about techies after the nerfs? Beastийн Still feel the same? саамнууд урдаа зогсчиход I don't know бол. if he feels the same, like he was so obnoxious before, and obviously he did tank a little, but overall, yes, he looks super solid. He still does exactly what he wants to do. I don't think I look at techies and go, oh, he can't do like X anymore because of the nerfs. He's just slightly weaker, right? That's basically what they did to every hero that was obnoxiously strong, is they made it slightly weaker, and now it feels more playable. Хаагийг юу гэж боддог вэ? Moving forward in LGD's draft, when you play with Medusa, obviously she really Хаагийг wants to just, like hardcore farm. Хаагийг ч одоо Монголын хамгийн их LGD ran a Medusa strat. They did achievement-тэй тоглох дотоор тоглож байгаа хэвчээ. Мажорт оролцож байсан. They also played with an Elder Titan, which I Rubik. bit of a weird one, but still, I like to see stuff that can fight, especially when you have a techies who's going to enable. Тэгээд Эмбрэ мандж байгаа юм байна. That would be nice. Толооныхон цогтөг. ET гоё шүү. Дуусаатай ET бол янзын. I mean, I feel like why is the only one playing LGD ингэж ET хийлээд байгаа юм да. It looks amazing, and I'm wondering why not more people are playing it. You know, the one tech that I've seen on ET that is actually really annoying is these guys going through the portal, putting the spirit down, and then going through the portal on the way back, and then it just goes through the entire map, hits every lane, Angolir. 150 damage or something, and it is fairly consistent based on where the portals are to actually hit pretty much every hero, or at least like every creep wave. I didn't see when he was playing it, but I assume that he's doing. Мэргэжлийн дотоод хүч үзээч. Одоо хүч үзэн штэ багтаа болно. Really annoying. It's very annoying. Yeah. I'm not sure I saw that yesterday, but I could. Yeah, definitely see Vanguard that happening. ирсэн. Outside of the new pub tech, I feel like Микотагийн this is a баатар. really good hero for like, triangle invasions and things like that, because you can send the spirit out. Diffuser-тэй Windranger нь бол байгаа юм байна. Микото тоглоод байгаа баатар нь. За Эмбэр байхгүй гэхээр like mixed physical and damage team is going to be satisfying. With that being said, I don't feel like it's as strong as White Spirit-ийг бас Микото дарсан л байсан да. Нэртлээсээ хамаагүй нэг Андро удаа. 500k 900k. that LGD and Talon have in common, because back during the Lima days, Ollie was the only person playing ET as well. Ямар амар юм бэ да. Драфтс дуусах байгаа шууд ороод ороо штэ. LGD would have certainly taken it versus Beastmaster. Ачин нэг Demon Israel Medusa дарлаг их тэмцтэй. Because we've seen how Bloodseeker does against Medusa. It is not a good matchup going late game. Windranger, Diffuser-тэй Windranger тоглох юм байна Микото. Diffusal Blade against Medusa. It used to be meme tech when we first theorized it in 7.33. Now it's actually legit. I feel like it does very well against Pango and Lane. We've seen that go. I think actually we saw Makoto playing against the Pango and Lane and doing very well with the Windrunner. So he's very comfortable with this. Yeah, I'm glad they didn't fall for the Bloodseeker bait. I think Rubik-ийг лаваад байгаа талаа. Position 5 Rubik тоглоод маш өндөр импакттай тоглоод байгаа. All the ults, like Wind Ranger, Shadow Demon, Beastmaster, all these things are going onto one hero. So if LGD have like multiple Rage-ийн heroes Windranger on ороод the ирсэн. map, I think their fights may become hard if they don't instantly burst like the most important person. I can see that, but I feel like having a Beastmaster. Yeah, that's the offlane орж ирнэ гэдэг байгаа шүү дээ. LGD. A fully single target team, because what we've seen is like a lot of teams will just go Rosh on minute 15 with their Beastmaster. He's one of the only heroes that lets them do it, and suddenly they have this Aegis to work around. And Monkey гаргаж ирнэ гэхээр нэг милээ батрал дарах юм болов. YouTube дээр live явах юм уу? YouTube дээр live явж байгаа шүү яг одоо. You know that means they got that 15-minute Roshan. I don't want to know. But that's the nice thing though, is the Elder Titan is just naturally a really good Roshan contesting hero. Yeah. He is. Yep. So as long as they're like aware, you know, get that techies minds around it. Yeah, bro. They just need to make sure they're set up. It's if Talon catch them by surprise, then it's like a Brew ч бас амар штэ. Лэн дээрээс нас самантай баатрын контр байдаг. Хойшоо supportуудаас тогтой тоглодог. 4 хувьцсан Brew-ийн хувирлууд ороод ирэхээр. Windranger ч гэсэн контрлол юм. Тэр аяар нь диспелдэг. Баатраа одоо. Against PL. Then what is still like an item ahead of him? For 23 Savage, because I feel like it's gonna get a really difficult puzzle to solve. Yeah, юу Bloodseeker бандаж болох юм байна. Ээлжтэйгээ. Пангого хамгаалаад талааны зүгээс голоосоо давхар цогцгоо учраас ер нь доороо хүчтэй баатрал орж ирэх байлгүй. Ээлжтэй.
morph to protect their Medusa. Лацикер банд бол банд чараар гэж энэ да. You could Өнөөдөр like, маш өндөр alchemist and try магадalтай to бандахгүй л just, орж ирэхээр. "Aha, I have more gold than you." Avoid-ийг мандсан. Avoid-ийг нийлээд үзэж байгаа юм байна. Ялгаагүй бас л гоё сонголт байна л да. Avoid бас Pango Roland дээр Chronos ч дуусаагийн эсрэг бас late game илүүрч чинь. Ладын эсрэг бол тоглолч ийл гэж бодсон юм. Лад аавна гэж бодоод одоо талааны бангаин. Орвин эвгүй Баатар Марс бол тун эвгүй бах. What do you think of if you think on talent side Марс ороод ирвэл good carry to pick? Why not just put the болж ичгээл байгаа харж чинь дайлжтэй. Дуусаа идэтэй Pango damage бол дутгаа болчихно. Axe бантцаа. Axe нь илүү төвөг болно гэж үзсэн байна. Уг нь Shadow-ийн монтой Axe банд шаардлага байсан уу? Өөрсдийнх нь авчихаа carry одоо мили carry орж ирэх гэдэг бол хоор юм болов. Тэгтэл Axe-ийн эсрэг одоо үнэхээр тоглохгүй хоёр carry-ч байх нь байна л да. Ийл байна. Тэгээд 23 Naga орж ирж болно. Гол одоо Slark нэхгүй, Void байхгүй, NT байхгүй. Яа Марс орж ирсэн Марс. Гоё. Ари TP Naga хоёр болсон. Асан болоо Stealer. Медусага зоодох хэрэгтэй бас. Even literally, quite literally, with this disruption, he can save an ally. So they have to make sure that they always have vision. Аренада Медусач амар да, дээрээс нь Titan-тай. Элдер Titan-тай. Damage бол ерөөсө дотдгоо. Элдер Titan байгаа нөхцөлд бол ерөөсө damage дотно гэдэг ойлголт бол байхгүй. Яар баг Медусага алах гэж оролцсон эсрэг бол оролцсноос Элдер Titan-га баг фокуслоод алчих хэрэгтэй дээ. Ямар ч байсан. Би юм уу Naga л юм шиг харагч. Нөгөө carry-нууд нь байхгүй Monkey Slark Morph гэдэг. Адилхан эвлэр явах чинь лавж байгаа. Эвлэр явах найз. They're okay with that. It does very well in the matchup against Medusa. Your diffusal builder. Naga-гийн illusion-гүүдээр арморын ойлгоод шууд хоохгүй цохоод авчаад байх юм болов. She will free farm, but it's not a free Харин дээ надад LG-ийн драфтсан гоё л харагдаад байх юм. Яг уу юу вэ? Одоо Mars Pango-оор баг nullify авахгүй шүү дээ. Тэгэхээр Mikoto diffuse-тэй BKB-тэй бол зөв дөрөв байсан ч хамаагүй дуусаагаа шууд focus фаерчгаар л харагч. BKB control бол яг одоогоор л харагдахгүй нэлж. Айтмаар л гаргана гэсэн. Pango бааш гаргана. Silver авахгүй хоёр нь ойлаа nullify авах юм уу? Эсвэл бүр дуусаа өөрөө MKB авч ич. Вендринжрийг авах юм уу? Mikoto авчаад байгаа. Би арай авсан да. Орж ирж байгаа нерфиг нь бол тоохгүй байна. Зөвхөн стасан жоохон багсаа да. Ультийн нэрвлүүлсэн байгаа. Thing is, I don't feel like they have the means to end this game fast on LGD though. Like they need to farm up on their Medusa. Their Pango is a good rotator, but not a good tower hitter, and Medusa needs time before she becomes their tower hitter. Their Mars isn't going to do that for them either, so I can't see a scenario where this doesn't go to the late game. Okay, we're going to find out how long this game will be. We're going to find out who takes the first game of this best of 3 series, but first, it's the Precious Pandas. Талон бистэй, талон мэдгүй байна, мэдгүй байна. Ерөөсөө итгэл алга. LG-ийн драфт бол амар санагдаж байна. Аль талан л ирнэ. Тоглолтоо үзэж гаад дуузаар нь саагаад ирэх юм бол тэгээд
Ийм дөрвөн баатартай дарс дуусаад хожигшоол харж байна да. Ямар ч хэлсэн MKB бол гарах хэрэгтэй дуусаа. Ага пангогийн сэрч бас гоё идэг шүү. Өнхрөөд ороод ирэхээр шууд өллий дарчаар өнхөрдөг дээр нь нэмдэг юм байхгүй болчдөг. Тэгэл нэг ганц панго өнгөрсөөр голгоцаагаар явчихдаг. Агним авчих юм бол өнгөрхөөр нь бүр торлоо зогсоочдөг. Нат чон эсрэг бас бодолтой. Панго нагагийн эсрэг гоё тийм да. Онтуулахт нь онтохгүй хөөчнө гэдэг. Би одоо тэр талынх нь юм баггүй. Панго нагагийн эсрэг гоё шүү. Хөөчээгээс би болохоор нэг нага нэг зүгтахтай юугаа биш сонгоо биш яг даа эхэлж яхад нөгөө нэг өнхрөөд ороод ирэнгүүт нь шууд сонг дараад. Ааха харин уртаас нь зогсчихоор гоё л гэж хэлсэн л да. Тэгээ энэ хоёроос тэгтгэл юм лээ. Одоо нөгөө нэг жүүн комботсын жүүн ч бас пангогээс нага гоё гэдэг. Агны маваад бас таарлж. Надад бол ерөөсөө тэгж бод. Панго нагагийн эсрэг гоё санагд. A lot of these melee heroes, so NTS, maybe his strength has been getting out of some of these unfavored lane matchups, like we saw the Ember versus the Huskar, things of that nature. Really good at making moves and playing around these disadvantageous one-on-one. Талан бол төрөө хийх бүр ямарч шаардлага байхгүй. Энэ багуудтай айл болох л сайн дараа тоглоод айл болох их тоглол гаргаж ивэл өөрсөнд нь бол сайн тэр доотоо сайжирсан доотоо бол ааста авчир тэр хүмүүсийгээ сайн болгоно. Нэг 8 багаас үлдсэн гэхдээ сайн л да яг амар хүмүүстэй угаас үлдсэн байгаа. Leaning stage-уд бол зөвхөн л эхэлж байна да. Марс зөвхөн орж ирж байгаа. Тэрний нэг new бол Марс оруулж ирээд байгаа. Тэрийг бол яг л авсан байна. Марс нэг Slack-ийн яг эсрэг Slack дарсан үед бол офлайнаа дараагийн үед Марс бол дарчод гоё юм бэлээ. Тэгээ самантай офлайнууд эсрэг бас Марс сөрж дардаг штэ. Яг нөө амар их дарагдаг байсан үед бол дандаа Summon control, ерөнхийдөө тэр лайкинг амар их дарагдаг үед refresh амар нөлөөтэйсэн тий. Шууд refresh ангууд маань хурж өрчдөг. Бараг дагер бигээ би refresh гээд бүүлэн тогтсон байсан юм сте. Тий. Тэгэд нэг хэсэг бас аяатай дардаг байсан шүү дээ. Шууд аримлеттэй бүр арга зохиод байгаа шүү дээ. Тий. Аримлет авч байгаа тэгмэд өөрөө нэг мөрдгөн авчдаг байсан тий. Тий. Мөрдгөнөө дарж байгаа л God Rebuke-ийн гол бүр. These are little things that you need to do on this hero to make him work so you can get towards the boots and get towards that mid game where you really shine and can just use the magic amp to play through your mid and play through your offlaner. But it is a Shiroгийн laning stage бол гоё нөө. His early game shifts from being really good to really bad, but his mid and late game are almost always valuable. It's hard to ever argue this hero does not contribute something in the late team fights. Sure. Especially if you have some sort of setup for your split earth or your stomp. You don't need to set up. Жапцаа 14 last-ed бүх core бол тэзүүхэн last-edтэй. Gold Mikota баг зэрэг илүүрч гарч байна. Shackle-та range secure гэсэн. Shield crash-аараа nothing to secure-сэн. What if they're just faster than the animation of Чигдэр бас л талон Windranger Mikota төгсөн шүү дээ. Тэгээ Mikota бас л гоё байсан. Shiro short TP out хийж байгаа. That was actually pretty close. He was totally out of mana there. Эдгээс итиг нэрсээ холдоод явгоот нь л булаад ордлого явж шүү гэв. Anyway, you distracted me. The point was arena is the setup.
the arena sets up, you know, that Spirit can get in there during the arena. You can hit a good Earth Splitter off of that. It's a nice. You're amping up all the magic damage that Mars is throwing around. It's strong for sure. За тундажгүй FC эндээс бол Beastmaster utility item-нууд аваад тоглож хэлж байгаа юм байна. Өөр нь шийдэлхэн сонирхол юм байна л дөө. No, just stomp 3 or 4 heroes. Just do it. Агним авах ч нөө. Vanguard авсан уу? Vanguard авсан биш арай авах гэж байгаа л харагдаж байна. I'm gonna use that next time. Well, maybe you should have picked an easier hero. I mean, yeah, Elder Titan's a hero for absolute Giga Chads. Яа, овер гарах нэ тийм гээ. Absolute Giga Chad TI winner. He has no cares anymore. Ингээд наагаад оосоо ирээ. Овер гээ. A man with nothing left to lose. Well, no, it's a man who has nothing left to win. He already won it all. But he's been from the top. Хориндоо хурж үл наагаа зодох нь асуудал биш л баг та широод. Yeah, that was when he couldn't play for Гейминг эсрэг That was a pretty sad bottom. амар эцэн доо широгийн мэдээсээ. Bottom for all of us. True in our hearts. Тэгэхдээ бас өөрөө чангартсан. Энд ч нөгөө нэг illusion муудаж байгаа Shadow Demon illusion бас хамаатай юм байна те. Тэ бас жоохон хордон унахаар illusion гарч ирэх юм байна шүү дээ Shadow Demon-ос. Тэгэл бас яг тэд нар л шууд damage хийхгүй бол босхгүй л нөхцөл байдал үүсчин л те. Оо, God first даад гэсэн. Оdig irritation. Энтэсийг амссан. Оолч одоо сүүлийн баг бүх тоглолтод Рубик авчуудаа талууны давал. Даар гарч байгаа маань Richard illusion. Yes, coming back. Yeah, can't secure it long enough. So Makoto does get the better of NTS. I mean, this is definitely a win. I am коллег нэглэхээр Telegram чинь Долоо яа өөрөө тип өгье гэж юу? Болно өө бас. The Wind Ranger here, looking for another high kill game to create the space for his Beast and Naga to come online and be able to fight Shiro. Telegram дээр ойр доотон дээр тэгээд бас хит дараалаа алдсан. Өөрийгөө алдсан байгаад байгаа шүү дээ. 9 pandas or he basically 1v5 that. Yeah, he had a beast performance. Where they were getting pushed down. That was his 999 GPM game with over 1,000. За 7 минут өгч байгаа. Хоёроо лайлахаа. I feel like if you're LGD, West-ийг олгаал хорлоо явахгүй юм байна. I don't care what you're playing into. You might just win the game. So that is something Talon have to think about, itemize for, and deal with. Could probably see some diffusals coming out for them, and it will be versus Gaming Gladiators, I believe. Yeah, that sounds likely because Gaming tried to push them and they got stalled up. So diffusal for Makoto on the Wind Ranger, and diffusal eventually for 23 on the Naga with Manta diffusal, an old school Naga build, but pretty effective versus the Jusa. Shio's gonna have to battle through it all, but that is where his supporting cast can help him out. Elder Titan can really sway these Agi carry matchups, especially if you can eventually get in there and reduce the armor to 0. But even the magic game. Oh shit, power trees жаахгүй. Шууд diffuse-лээ авна гэж энэ Makoto. Stacking for Talon was 8 рүүнд өгч байгаа. Jab's already cleared through that large stack, pushes him up to ahead of his other cores and За ET доор шахацсан. Дээр гарвал талаа авах нь дээ. Arcane үн. This is a massive objective. I don't think LGD have any hope of invading this, so no, their lineup. Not right now, anyway. All of their invasion comes on the back of the Mars, and where New wants to go in this game. Хойно ярцсан сайхан стактай Жавцаагийн нэтворкт дуусаад байгаа баар тэнцүү шахав. Especially in an open area like that. Оо. Okay. Гурван баатар стамлаас. That's a precursor of what's about to come in this game. So if is he no longer a Giga Chad if he misses any? Yes, Smokelot. If he misses a stomp, does he give up his Giga Chad title? Доотлын тавар нэг ч юм болов. Панготоос магсан. Доор бол халуурын зүгээс хинж байхгүй байгаа даа.
23 сая бүр хойшоо татаад мармалцсан. Calm down there, HGT. What? What? What did you just say, sir? Excuse me. I greatly resent that. As you should. Slow game, slow start. I mean, I get it. Makoto, like, you win your Төсөг эсрэгээс гинэмсэн корт ишт гараад ирэхээр энэ гарч иж байгаа тайминг дээр нь бас нэмэр болдог л тоо. За шууд focus fire. Аркан үнтээс Микото цохилтоос нь ойлгохтой дамж гарддаг. Доогоор бол айтемгүй байгаа энэ Rangers. Ойлгохтой дамж гарахгүй байна. Тэр дуусаг нь болцсон Roar. Широ хангалттай их манатай байсан. Гайгүй юм байна. Зөрөд 2 атак custom. Яа, арина ихтэн сая Rubik-ийн Олигийн. Telekinesis. За яг тэр үед арина байсан бол Q бас баригдчихаар байсан. That they were able to get him that close in the first place. I mean, he was not close. He still had Greater Lotus sitting on top from that. Хоёрог бол үнэнгээсээ л үзэж байгаа гэж байна. A Greater Lotus? Yeah, we got all 3 Lotuses? Yes. He already has the 400 health 400 mana waiting there. Wait, he has a 4th Lotus too. Гоё тоглолт үзэх гээд байна даа. За шууд Roll хэрэгэлсэн. Наагаад тэр нэг мөргөл. Дахиад мөргөн. Blast of-ын damage орсноор 23 сая байж. Онжаа байна. Better exchanges here between the two carries. LGD. A decent ancient stack waiting for Shiro when he goes to gobble it up. Яа, дозаага дахиад дээр болоод нэг зовоочих санаатай л байгаа Q. Хитийг бариад авсан. Сүхний damage. За Telekinesis байгаа Oli. Нааша татаад. Готогийн харваа орж ирээд гэрийг үзэж байгаа юм байна. Шинэхэн ардын зохиол тусгасан Oli. Багууд ирнэ Twin Gate дээр бол битүүл центрийг тавьдаг болчиход байгаа. Link almost online for New. That'll really pick up the aggression here for LGD as he can set up the fights and bring NTS in off the back of it. NTS has had a slow game, also trying to push towards his defusal, but Mikoto kind of got run around the map and a lot of that farm fire. Марсын даагар гарч байгаа юм. За одоо тэгээд арена ирэх тоолонд Марс rotation яваад тоглож байгаа л гэдэг. Нэлээд нэг тоглолт болох нь дээ. 11 минутанд нэрдээ 2-2хан гэлтэй. Somebody's got to come down here and farm anyway and defuse a blade. Does Makoto have that flying in right now? He does. Oh, they saw the obs on the obs. LGD-ийн зүс 3 smoke. Талаанч муу гэдэл ирж байгаа. 12 рүүн дээр хангорон дээр зөрөөд хамгаалчих юм байна. Focus fireсан. 3 баатар арена 1-ийн жаад. Зайс. Эрслитер орж ирээд 3 даунсан LGD. Thank you indeed. Agreed. Or you don't even need to say anything. Just the little thing. Эхний арена. Эхний авч биш үү? Хоёр дахь арена. Түрүүн дээр нэг хэрэгсэн. You can see why running away from it now. He plants another sentry there to kill that obs. They saw that obs got. Тэгээ голын таваараа бараг лалтсан юм байна даа. Тэгээ хамгаалахад ирсэн. Скиллүүд байхгүй гэж үзэж очроос жавцаас. Өөрөөс хэрэндээ танк болцсон байгаа. Ograx Vanguardтай. Агар нэмээ авах гээд ажиллаж байгаа. You set it up perfectly. You start that focus fire and then all of a sudden the arena walls come up between you and your target. Yeah, those are the types of baits that just feel great because you know you can play them super slow. Just, you know, wait for them to throw out an ult or two, think they're going to get the kill and then double roll. 2000 торт хийлүү. LGD. Manta's done on Shiro, so that split shotting is about to get split even more. Широгийн дүрнэт тортор on Medusa. Тэргүүлээд гисэн. Because one of the things was affecting the illusions, right? It lowered the mana shield dealio. Yeah, it lowered the mana shield damage per mana taken, and it lowered the amount that they gained from the mana shield in the first place. It definitely makes them squishier, but I don't feel like it's changed Medusa's trajectory. Okay. I don't see her items being thrown off by that much of a time. I mean, I don't think teams are killing the illusions before they do their job, which is kill a camp or two or a wave. I think the hero's basically the same. It's just a matter of can you get there. And then you generally don't care. Самантаны хараас баталтай явах гэж байгаа дуусаа.
does her job, right? The lane's pretty strong. She's a ranged carry, which innately is just very nice. Тоглолтын 14 минут дахиад ээжүүдийнхэн гол бөөнөр цугларсан. Тийм нэг нь зохиод унагааж байгаа юм байна. Доороос хейс рүү навчин Pangон diffuse лавцсан. Яг одоо ийм нөхцөлд бол Windrange байлтахад хэцүү л дээ. BKB заавал хэрэгтэй аренагаас гаварж гарахад. Арена руу ороод эсвэл аренагаас гарахад. Маанта гараад ирсэн 14 дэх минутын дээр. Хоёрын carry-гаас хоёулаа Маантанаад гарцсан байна да. There's a reason she's one of the better carries. Spell is just amazing. Aghanim Scepter done for the Beastmaster. 23 Savage has his Manta. We're going to work towards the BKB on Makoto's Wind Ranger. So it seems like Talon are perfectly accepting of Aghanim үзсэн. Тэгээ Javzad гэхдээ бас давхар BKB хэрэгтэй хаа. Сонг дараад өөрөөсөөсөн. За ингэдэм да. Pango ингээд наагаас гоё байдаг. Сэтэрүүд ордод фокус файр хийсэн Макотогоос хангалттай даймаж гарчих юм байна да. Нотын төсөө унаад байна. Агнинтэй сэргээр 23 сая цаана амьдрах гэдэг нөө дуулаг үүсэх гэж цохиод гисэн. Марс орж ирээд Ghost Rebuke-ийг үүсгэсэн. Айл талаас 2-2 баатар унтсан. Макото фокус файр нь байхгүй. Талааны зүгээс харин яг фармдад байж байгаа хэвээр баатар нь үхсэн гэдгээрээ. Яагаад хөрөлтэй болов? Тэ, position 1 дээр байгаа баатар. Тэгээ network-ын зөрүү харсан ч гэсэн ер нь талааны өндөр network-тай баатар унсан шүү дээ. Явцаагаад pipe аавна гэж чинь pipe хэрэгтэй. I saw I TPC you later. No, it is you were getting earth split or rolled on, potentially even speared. Тэгэл ер нь ET-тэй багийн эсрэг ер нь дуузааг нэхээс илүү эхлээд ET-г нуунгач зүгээр байдаг. That's why this hero is amazing. You stop Naga getting out, you have two spells that can Залуу юу руу орчлоо. Талан руу орсон болоод ингэж нэ тэ. Тий, талан руу. That's like the hell annoying part, you know. Гайгүй дээ. Бас ээжэд ч гэсэн бас яг illusionтэй дийл хийдэг баатар байхгүй шүү дээ. 23 сая наагаа ашиглаад 2 лейн сайхан контролдод зөксчод бол гейм одчихно. Одох тасмал наагатай очроо олох. Нөгөө нэцүү болоод ирж шүү дээ. Be in the right place in the right part of the map so you can keep finding core kills and abusing the pressure that's being created from the beast. Эйгэл орно авсан широо. Баатарлаа амар ихт гарах нэ. Яг хоо илүүшүүн зөхиод алчиж болдог баатар л даа мэдээсээ. За энэ ч широо харин престиж мэдэн дээ. So is that going to be the game plan then? That's split push for the entirety of the game? Not the entirety. You just want to get to a point where широо. За ардасаа 2 coverтэй урагшиж байгаа юм. За Кюгийн зоосон ваардын шууд мэдцэн. Мэдцэн болохоор нараг тэкээс нь шууд динайлаад эхэлж үү яа. 23 сая diffuse авсан. Lot to help them commit to the 5-on-5. I think they can take them now, especially if they can start the fight on their terms with a shackle or a roar on a big core target. Yeah, Crimson goes a long ways to blocking out their damage. The Dusta, the Swashbuckle, and even like the God's Rebuke kit, I think, probably gets blocked out by Crimson Guard. I don't know. The God's Rebuke does a weird thing where it counts as a hit, but I don't think it hit. Well, either way, the other component. New probably knows. He knows everything. The legacy of New has only just begun. Building this man up because he's had one hell of an entrance on really built it up. He has made Талон ялчсан гэж орж ирээд байна да. JavZiAK юм уу? JavZiAK ч бөмбөр нүдэд байгаа сте. Damage-тэй бөмбөр нүддэг болчиход байгаа. NTS-ийг бариад авсан Shackle. За яг Ролыг авсан. Shackle-тэй шалж зогсоосон. Араас нь Ролыг нь авсан. Дараагийн дэн дээр талон үзээтэй байлж болох нэ. Нэг Ролтой. Put the cube to good use here in the next team fight. It might be a window to just force the Roshan
play guaranteed here for Talon. I think it's hard for LGD to get an aggressive position in the pit, and that'll be the signal. Jabs instantly in there with the drum. They won an early Aegis here, probably on 23. You could give it to Makoto, but Makoto TP bottom. No interest in this one, so that'll let the Naga go in aggressively with a Diffusal Manta build. Рашан зөөр гэсэн. Ээжэдийн зүгээс контест пинглээд скандад мэдсэн. Удаан зогчээс учраас гарахаар болсон талаа. За ээжэдийгээрээ зохиулж гад сонг дарж гад бас авчих нэг арга байгаа. Марсыг имэлэхгүй ах уу. Talon hit their 3 items, but I feel like LGD just hit theirs harder, and they're more impactful here. За шууд MKB л аавна гэж ширээ. За өдөр болж байгаа учраас төрүүлээ доороо шаа байрлаа эзлээд. Нөлөөхөр гарч ирэх боломжгүй. Нөлөөхөр нь гаргачих боломжгүй батраад байгаа тэгж байгаа юм болов. Тий. Өөсөө MKB зайлшгүй шаардлагатайсан тул. Тэгээд Нагийнхаа Butterfly-г ороод ирэхээс өмнө Яалга кастл бол ерөөсөө отцгоо байлна тэгэнтэй. Талууныхан эхнээсээ тэр хоёр дээр TP-дэд тэгсэн. Ээж тэр оогоо згсэн хэвээр аут болсон дээр Микото бууцсан юм байна. Микото хэрвээ BKB-тэй бол энэ дээр бас аюул тарж мэдэн шүү. BKB барыг авцсан да. За шууд аренацсан жавзаа юу ч хийж чадлаггүй унжиж байгаа юм байна. Гейз бүх юм алаарчлаа да. Гейзэд арцсан. Гейзэн дээр оолыг бариад дахиад зөхөд амгаасан. Рашан унгаагааг байгаа. Боцож очиод эйдс авчих юм байна. Is it in his contract? I mean, he has buyback. I thought he did that because he's like, I'll buy back. Guys, if they use ults on me, I'll buy back and TP it. Because they do have the radiant outpost. I mean, what do you think that team comms is like? He sends the boars through. They get instantly exploded. You know LGD are all there ready to take that fight. His jabs just encourages. He's like, come on, guys. We can go. We can make it. No, we does not have like some of his team TP to the other side. Yeah, they were TPing this here too. За эжтэй duration дээрээ тэгээд ширээ MKP-г авчих байлгүй дээ. Тэгэхээр Windranger-аас дураараа шууд focus fire-да дунгаач гэсэн байх болчихно. Өөрөө очиад чинь Windranger. It was a valiant effort, but in vain as LGD's area lockdown is severe. You cannot just run into the ball. Анаа ээжд байгаа штэ. At least with that song to counter initiate and waste some of those ults. Like if you use song to get rid of a stone gaze in arena, then maybe you're okay just running into Facebook дээр UB warrior гэдэг ээжд байгаа. Одоо хайх юм бол бас чинь бас манай лайв Facebook дээрээс ирг явж байгаа. Адилхан нэртэй эйжентаас байж магадгүй лайв явж байгаа шүү. Facebook-ээс ч гэсэн манай лайв үзэх боломжтой. За дараагийн айтем шууд Hex юм байна юу гээд. Pressure гаргах юм Hex гаргачихвал тэ мана бүр батны. Болчихдгоо л доо. Hex ч юм бол жатан ч гэсэн бас батны болоод ирнэ. Аа манай хөхөд шээ маань энэ зочинтой байгаамаа манай. Хөхтэй ч юм орж ирээд нөө. Доза жангацсан бүр дээгөө. Тэр гейм авахсан бас тэр Нагагийн illusionтэй дийлэх ээждийн 4 баатар бол чадахгүй штэ. Ганц дуузаан л illusion эсрэг зогсно гэсэн. Тэр 23 сая байж хэрвээ үүргээ сайн гүйцэтгэж чадвал тоглоом бол хангалттай болчихноо. Тэгээд л нэрж одоо хэд хэцүү маа гэдэг байна штэ. Широгийн MKB бол гарчиж байгаа байна. Үзэтэй юм шүү талаан бол. ээлжидэд бол тийм жамархан савалчихгүй л юм.
Энки би гарсан ирж байгаа. Айхт тарган луу сайн байна да. Одоо ч орог удахгүй медузагийн тойроод байлтыг гэдэг. Өрлөөдөө хангалттай дэмэж гаргадаг болчих юм бол. Тийм. Гэтэ булаа байгаа шүү дээ. Булааны ч бас хугацаа хөөрхөн сонг байж болно. BKB байхгүй дузаа. We found out yesterday that the interesting part is that we very rarely talk about this, but the intelligence magic resistance. 18-аар 20 дээрээ гейжийнхаа дөрөшинг авах баха. That adds to your base magic resistance. And so Elder Titan takes that away from you as well. Нөгөөх нь юу лээ? Өөх нэг 2 нь 2 илүү байдаг үлээ. Remember when there was a time in Dota when like Байдаг да. tankiest heroes would reach. Тэгээ ингэж бүшилж байгаа үед уг нь хойшоол каталчлаа гэж зүгээрсэн. Дуузаг нэг булсан. За шууд бариад авлаа. Арена зоогоо чадлаа. Shadow Demon-ыг шууд гүзээ шигжнэ. Сонг дараа түнээ аварцсан. Үу тэр хойно. Медусаг илэрч Тайтны гааллаа. За гейс дараа төөцөн. Чулуу болоод өршжээ Микото. За BKB одоо дараад явах тий. BKB дараад MKB-тэй дуусаа зохиолоод онцсон. Shadow Demon-ы buyback дахиад нэг булаа орж ирнэ. Тэгээ Aegis дуусгаад 40 секунд. Дэжгүй хамгаалт юм шүү талаа. Almost unlucky for Mikoto there. Otherwise that fight is not too bad for Talon. They use a Q buyback. За Микотогийн өхөл бол нэг сонирхол юм болчихлоо. As he wants to scale in this game off of all the agi carries. Нэг эвгүй байрлалаас чулуу шуураад. Тэгээ дээрэс нь демоныгоо шууд байруул алчи гэдэг бол байнга л юм байна те. Тэ. Демон дээр шууд ларина ороод ирчихин. Даагертай. Одоо л яг зөв газар зогсох дууган кэж гайхалтай хойно зогсоол. Тэгээд нэг болцсон байхад өгсөн жаах тий. Double damage-тэй нага. In a situation where jabs can provide that utility with Halberd Crimson, you're getting some poison stacks on him, maybe you have some disruption illusions going to work, and Mikoto's killing someone on the back line. That type of fight can become very chaotic and disorganized for LGD, and it can try and focus and deflect away from his supports here, as LGD really want the Elder Titan and Techies alive for a lot of it. Ag's up next for Mikoto as well, a very big item for the Wind Ranger in terms of just getting in here and getting the job done. Арцалтаа тэгэж хүмүүс харах хэрэг байна уу? Shiro does already have the MKB though. So as long as they're kind of controlling the game and winning the game, they have a gem. Yeah, but it's really annoying with how much vision Talon have. Like you're gonna have Naga illusions going in, Beastmaster, Hawks, and Boars. He's just gonna be able to run around, play the outskirts of the fight, kill some Elder Titan on the backline, then you're super happy to take that fight. LGD need to really be on point with their formations this game. Make sure they're protecting their supports. Close up the ranks. There's not much AoE punish on Talon's side, so you're not actually too worried about clumping here on LGD. Like even if you got Ягууруулаа автфастер боод ирсэн. Эдээсийг харуулж байгаа нь унгаач гаралгаар байна л да. За хавкарог нь харсан. Basically, there isn't really a downside for LGD to playing very tight. Yeah, hugging their Medusa here. The drums. He's gonna get in there in the middle of all of them and start playing the drums with the song. The classic Naga song counter. Song into Beastmaster drum. Very famous strategy. Talked about the song counter. It's jabs with the drums. Bloodthorn. Харунгар саяж лаатор авах гэж байгаа. Жавзаач гэсэн BKB эрэхтэй ер нь Марс эсрэг тоглож байгаа бол BKB эрэхтэй. Аренагаас гарахын тулд заавалчгүй BKB эрэхтэй. BKB Байтлос. Ба 20 Широ ороо BKB авчиж байгаа юм байна. 28 минутанд хамгийн их ласт хит авсан болчлоо Нагагээ.
Shiro farm slightly less good. Illusion hero farm. Shiro BKB авч байгаа нь яаж байгаа лээ? Mana burn. Алберт байгаа. Came back in 15 minutes. How much do you think the game would game state would differ? You wouldn't even recognize it. Тэгээ mana бүрнос. Entirely new landscape. Алберт шаакл эднэр дээр л архлаа толж байгаа шиг юм. And that Roche is going to determine a lot. This is a very influential Roshan, so you want to finish off this Ags on the Wind Ranger. Bloodthorn is finished for 23. За 50 цаг үргэлжлээд байгаа болохоор Javs тэр хоёрын айтем The Hex on you. Philosopher Stone барьсан тэрийг That is their big initiation power. You can land that ашиглаад network хийгээд байгаа юм байна. Wind Ranger at the start of a fight. Yeah, do you like that more than За 13 сая байж бас BKB аавна гинэ. Нэгдүгээр Fango, хоёрдугаар Mars байна. Pretty solid here. Because Arena is really good at being able to contain the Wind Ranger and Naga Siren. Yeah, but they're going to have BKB on the Wind Ranger. Illusion. За Dozag-ийн анхал руу байна да. Illusion-д явуулаад Date-ийн лane fix-ч болж байна. Хоёр lane fix нэгдээ. Mars-ийг Tex-ийг үүсгэсэн. За Illusion-д ер нь хүлээх тайминг гэж байна уу? Дайдлоос хүлээж болно. Хүлээхгүй ч байж болно шүү дээ. Рашаа гарцсан байгаа. За Smoke-сан. За энэ ариаг л авъя гэж байна. Why? Map-ын дээр зорцсон. Готтог дагныг үүсгэсэн. Нэмээд зогсооцсон болохоор Рашан шалгаж байгаа юм байна. Рашан шалгадаг Smoke тэрнтэй бас таархан дээр талаасаа. Smoke нэрсэн. Smoke задарсан Mars-ыг өргөцсөн байгаа. Кото Smoke задарсан да. Хоёр янзын шаакл гарахаар сонголт хийж байгаа юм байна. Кото дунд нь зогсож могсоод. Юу болоод байна? Mars хойноос нүсэрчих юм байна өө. Хекстэд орж аталчих юм уу? Ой, зэ Рашан алдсан. За бидэн байгаагүй учраас. Уг нь янзын шаакл байлаа шүү дээ. Багийнх нь Naga дэндүү бол байсан. Байлдах сонголт гарсангүй. Why cares about your BKB? I mean, like I think about it when it comes to like shackle shot. Yeah, that stomp's a weird one. I don't know if I would have thought about that. Yeah, just like centaur stomp, you stomp them and then. Зэ хорлсон. Дайтлс гараад ирнэ. Is it because this sleep is a debuff? Not a stun? It's all stuns. Тэр ингээ BKB тахтан дивс чирэг BKB дөөс унтж чинь тий. Apply the debuff. Runs out while that debuff is still on you. It just procs. Let's go. So weird. Well, welcome to new frontiers, baby. Ангагийн Illusion өдийд бол тэгээд яг Fango-гийн яг Illusion зодж байгаа баатруудыг нэг салгаад байна л да. Illusion-гууд нь тухтай зохиж чадахгүй. We're not used to watching it, but like you see some BKB Windrunner running away, you see Pango rolling away, your brain does not think. Ядаа юусе ганц слот үлдсэн Naga. Diffuse-лээ dispenser болгох гэж байна. It's something that makes the stomp pretty decent because the stuns all got nerfed. Мэдээсээ 25 хүрэхэд бол Naga баг ямар ч үзээгүй болох уу. Скадиг таахгүй л гэж байгаа юм байна. Тэгвэл Lincoln ороод ирэх боломжтой. Нэг болуулдгаа өнгөрөөчч болно. Shackle-аас нэг аял тарьдаг скил. За Lincoln болсон скад юм байна. 25 хүрч байгаа учраас 25 Медосагийн 25 яд ингэ Медосагийн 25 нэг одоо цогцолтын фиг саяж ямарсан дуузаагийнхаа маанаг бол дуусгацсан. Роор ороод ирсэн. За нэг аминарыг унгаач. гүн байна оо. Нөө том лотос өгөөтгөлөө шүү дээ. Микотагийн шакл өгн орж ирсэн. За аренаас гарах хэрэгтэй дээ Микот. Эхний амиг бол үзэж чадсангүй. Төсөгийн 25 одоо нэг салаалт төгс байгаа цохилтууд нэг өөрийнх нь цохилчиг бол тээ. Critical орно. Тэ attack modifier гэдэг тайлбар.
Вертикал орно, Monkey орно, одоо Scat явахаар бас бүгдээр ингэ удаашрал зөгтөг болно да. I don't think they have to commit on it, but that's a solid defense either way. You didn't even lose any building damage here. Cost talent nothing. Sorry, my brain is failing me right now, but you can't Lotus or focus fire, right? Am I going insane? I don't think so. I don't know why you can't, but I refuse to. Юу гээ, Hex За гараад. байгдаж болондоо 23 сая явж. PKP-н байхгүй байгаа. За round 2 дуусна. Манайгаа нөхөж ирээд round 2 явж байгаа юм байна. Илүү шинг бол бүр. Shadow Demon контролхоо болцсон юм уу да дуусаг нэрэ. Уу яач ч шиг байна л илүү шингийнх нь хажууд Titan зогсонгууд нь бас илүү шингүүд нь арморг болоод бүр болоод байна. Тэний гайхамшиг хэрэгтэй. За зөрөөд орсон Master-оор Shadow Demon чадаагүй хулгайлсан арена орж ирээд хүмүүсээ хамгаалсан. Сэж сунцсан байгаа. Талон. Бараг төвгүй шахуу дуусаг эсийг унгацсан. Дахиад focus fire үргэлжлээд байгаа юм байна. Shackle-ийн тал мана байхгүй ширөө гарах шаардлагатай. Сонг дараад Пангог нь барьцсан. За сонгноос бол бэлэгтэй гарчдаг байгаа. Пангог торлсон. Шаард нөжээ Пангог. LGD бас шууд зогсч шүү. Нэг хүн баригдангууд шууд бүгдээр эргэж хард. Манай үнийг яах гээд байна. Гади гарсан. I don't know if it's gonna change and how much it's going to change later on into the game. Split shot using modifiers is definitely a big deal. You have MKB and Daedalus already up for Shiro. Yeah. Plus Scotty. There's a lot that goes through these split shots on the Naga illusions that helps. За 25 хүрэхлэгтэй да Shiro. 23 лээлтэй. Талон тарин. Medusa's actually hitting here. Гото юу авчив? Makoto's having problems just. За даргуун лээс авцсан байна. Тэгээд 25 дэвэл амар юм шүү. Тийм амар. Shredding him straight up. Why does New still have tier 1 item? 35 минут баг контакт үүссэнгөө шүү. Харин тийм ээ. Тэгээд нэг зодтолтойроо ээлж ин барыг зодож тараад. No. That is not an adequate answer. I need answers. Broom handle's pretty underrated. За одоо дахиад нэг 3 минут бол зодон өсөхгүй шинжтэй л болоо шүү. 2 баг ээлжидийн дахиад роо авч гад орох гэсэхгүй. Талоончсан тэр цаг хүртэл. Юу хайграндаас авахыг л үзэх гээд тах шиг байна. Twin gate-ээр доошоо бууж гад ээлжидийнхэн. Доор харагдаад Javs. Тэр дөрвөн айтмараад ninja-гээр атсан юм байна. За smoke-тай Mars урдаа. Задруул баг шууд уршаа орчих өстэй. Задрангууд нэг мэлэнтэй жидсэн. Наагыг удаа тарсан шууд Hex. За дуузад Roar орж ирсэн Mars ямар амар зохиулж байна. Mars-ыг үүсгэсэн. Эслитер. За сонгороо ингэ сонгорж ихэр гоё байгаа сте. За Mars-ын buyback орж ирж байгаа юм. Mikoto Jam газар унтсан. Дуусагаа шууд фокус байрсан. Shiro mana талдаа орцсон. Тэр Jam-ийн анзаараагүй юм байна да талаа. LGD ч анзаараагүй байж гад. За одоо Jam-ний төлөө тэнцэл явсан. Наагийн 25-чоор армор стейн их болгодог баха. Армор стейн их болгоно. On your terms at least without the game going very late. Hey, you got a ninja gear. 25 agility is better than the 4 armor he was getting from the broom hand. Би жоох андравсоо. Килний андравч байгаа мó тий.
Let me go ahead and tape this broom handle to my spear. Duration логоос урал гаргах юмс. 4 tokens coming out. I mean, Shiro's pretty much capped. Like, you get nags and a moon shard, I guess, but Арашаа гарах болоогүй. Талон. I guess you could Цагаас алдсан юм шиг байна. Yeah, that's what I was kind of asking. Like, we are getting to the end game of these carries. Does this matchup? Нийлний андарч баталгаагүй л дээ. Гэхдээ энэ хоёр одоо л ахиж нэг 20 кг дотор л хангалттай шийдэгчээр харагдаж байна өө. Айл нэг дан дээр алсан ахиж нэг оршоо навж ялаад. Талон бэлэн биш байгаа. Нааган дээр Рубикийн жадсан Микото BKB дараа фокус fire damage гарахгүй байна. Өөрөө гарах хэрэгтэй. Жавцаа BKB TP out хийж байгаа мэн. За Рубик алдсан. Дарашаа хэр сонгогдох гэдэг байна да. Өдөр болж байгаа. Дарашаа доороо боо. Агнитер ош 40 секунд сонгогдсон. HD за ялгаагүй мэн үү. Талон бас Рубик нэмэл чинь 5-5-5-ын дайнд болж таархантай. It's the area that PSG LGD controls, but it's also the area that Talon has an outpost to play with. I almost think at some point the problem LGD is going to face is not going to be this Naga. It's going to be the Wind Ranger. In the Ultra Late, I think they don't really have the best lockdown from Makoto. There's no purges, there's no dooms. You kind of just have to land a spear or the Hex on her, which is very hard when she's running around invisible. And the late game Wind Ranger talents are absurd. Once you start pewing people down, he's gonna have an MKB. За смок задарсан. Ваа сентри зоогоо зайлахаа ямарсан нүдийн цаа 23 сая байж. Дусаагаас бас нэлээд өндөр даймаж авсан. Гүй дусаагаа ямартаж нэг булаатглаа. За тэр вардны төлөө тэмцэл үргэлжлэхэндээ хоёр багийн хувьд. За вардны хооронд вард болоод панго орсон. Марс орж ирээд өөрөө өргүүлсэн. BKB дараа Нага зодсон байгаа. Яшуу сонг дараад аринаас гараа авчиж байгаа юм байна. Арина хоос хэрэглэгдсэн. Pressure байхгүй гэхээр хоёр шакал. За даанч detection байсангүй дээ. Жавцаа ороод ирсэн. Роор Марсыг гүйцээсэн. За өөрөө бас унах болоо да. 2 баатар унцэн. Дуусагийн илүүшин гарч ирээд. Чи юу лээ? Түрүү сонг дараагүй л. За хүний илүүтэй торлцсон байгаа. ET унаагүй болчихс дуусаагаас damage гарна штэ. Дахиад булаа. Манаг уулзгаа дуусаа. Focus fire дуулаад унсж байгаа мэнэ. Унж байгаа мэн. Широ унсан. Талон. Загнэмтэр оош авчвал тэгээд бүр болоо авчиж байгаа. Нага авсан ч болно. Shadow дэм авч болно. This ult is on a 30-second cooldown now. He can commit it for a core, come back in, stall the fight out enough. Song with that shard, healing people up as well. Рубикс гоё дөө. 2 скил гэхээр. Гото бол агнем авцсан. 2 баатар агнемтэй байгаа. Аваагүй 3 налинж авсан болохоор. Түрүү сонг дарсан байлоо те. Ийм хор дээр ихтэй юм. Дөрвөн хөл дараагүй юм шиг. Үн болов. Ингээ хор дээр их ясгүйтэй юм те. Pressure байгаагүй. No, he just doesn't know what to do here because he can't commit in. He's not really providing too much damage. He doesn't have a basher to help with the control yet. Castled was saying he needs to use swashbuckle on the Wind Ranger. I think the illusions matter less than getting a disarm on the Wind Ranger, but that's probably small potatoes. I mean, at this point, LGD need to find Makoto. That is a tall order. They do not have heroes that are great. Wind Ranger 25-ын тайланд харагдахгүй зоддог биш. Агним нь харагдахгүй зодно. 25-ын тайланд нь Windraн-ын undispellable болгодог. Ер нь тэрийг л хөвчлээ авдаг да. Нөгөөх нь болохоор Focus Fire-аар хүн унгаавал cool down хасахор юу лээ. She's the ghost in the shell. Lurking around constantly. I mean, part of this build-up of what I'm talking about for the Pango is that he win a huge utility. За талаан талдаа 5,000 network илүү заасан шүү. Энэхтэй агнимнэл дууртын зөрүүлдэ. 2 баг хоёулаа өөртөө термотрыг унгаач чам байна. He doesn't have, Maelstrom or anything to deal with the illusions very well. He's definitely not outputting that much damage. No.
and it's hurting LGD. He goes for a Shiva's, which is just more utility and tank ability. Yep. But it goes back to like who is providing the lockdown here. Yeah, don't they already have enough tankiness? That's what I kind of feel. Нэг сүүлийн 2-3 дээр жоохон онцгүй л shackled, it'll help him survive, it'll help clear out or deal with Bagata Mars. attack speed. Аренагаа онцгүйсэн эхний дан дээр бүр юу ч хийж чадахгүй онцсон. You're going to have to find Makoto. It just comes down to that. And is any of this helping you do that? Probably not. I guess боолондоо дид ирүүнтэй байна. Кото. За хэдийгээр ялж исэн ч гэсэн high ground өксөх тал дээр бол эргээд хэцүүлтэй талаа. Яг дууцаанд бэлэн зогсож явах үед бол өндөрлөгөөс харж байгаа хүмүүс хамаагүй илүү байлна. ST агним авчирчтэй тий. Тийм бэ. Тий хоёр хавас. Сплич ходыг нь унтраадаг да ST. Тий 25 хүрчих юм бол бас 2 болдог болчдөг. Demonic Parch ихээр цацраг сум байна. Арилгач нь. It's a big talent in this game for sure. Helps clear through the illusion. За high ground дээр зогсчихвол мэдээс амар. Тэсэг high ground. Like I was saying, he has 3 items that utilize it here. 60 минутын game incoming. Mindbreaker also pretty damn nice for him. Extra attack speed. Silence could make a difference. Better than a broomstick. Better than a broomstick. And Shiro really is left to Хапистэй нэлийн тултсан наг. Агни маунд гэж энэ өөр авах айтам алга. Энэ 5 минутандаас хамгийн их нь болцсноо. I don't know if Shiro, as good as he is going to be able to stop all this. We'll see. За ээжс дуусгаад 1 минут 30 секунд байгаа. He could still use an Aghanim Scepter as well. I mean, that's additional lockdown that they could use. Still room to grow. He is definitely not capped yet. Really smoke from Talon across the map. I mean, they're looking for a pick off, but LG is all in the base. Жавцаа refresh авах гэдэг юм байна. 2-оор 2 BKB, 2 Albert. Refresher is done for new, by the way. So he did get to this level 20 extended spear. Shiro баг BKB гэж яхаар линк авах юм уу дөө. Ядаж 1 point харагдсан. Гаргачихна. Who are you going to find and if they're going to have buybacks? The Talon can fight around buybacks as well, just wear through the ultimates. Широт нэмэх айтмж байна л да. Агнем мэдээж гараа явсан. Согн задарсан. Вар зооцсон байгаа. Вишний давуутай Shadow Demon-ыг хасаад гисэн. За талан гарчих юм байна. Demon гол байлдахгүй. Өсөд дээр яг буулалт орж ирэхгүй л бол. Моndi хийж байгаа юмнууд их байгаа. Марсыг урднаар дэрэнгөө төлтийгээ дараа дуудашруулад. Бараг шууд алчаад байгаа. MKB авчвал бүр л аюул болно доо Микото. Дуцаагаар нэг шаклж чаад гөвчхөөлгүй ийдсэн дууссан. За мэдээс 25 үрсэн. 25-ын эффект. Амар эффекттэй. Putting out all that damage onto the Dusa without that pierce, without that extra damage. Shiro's gonna get shredded, man. Yeah, that's what I'm saying. The biggest problem in this game right now is Makoto in the league. Getting to level 25 and getting that MKB will fully unlock his hero, make him an absolute menace, and they still are not finding the answers for him. This Hurricane Pike is also an interesting pickup because it really helps the rest of his team in terms of the initiations. If New blinks in and hexes someone and he somehow gets a pike off before arena, your whole team fight's gone. Nothing else to think about. And that'll be swift blink. Нага агнема болоо refresh гэж байгаа юм бэ? So outside of that Ags, this is him capping out. He's gonna have to replace a Manta or BKB with it. Refresh руу 2 BKB юу? Abyssal Latarn тэл. Агнем баг гоё юмсан дөө гэхдээ. Панг оролж явах нэг зогсооч шít. Тий. Яг шууд утгаараа. Especially these initiations from LGD.
Ямар ч нэг смок явж байгаа. LGD Широ нэг айтмаа солилцсон байна да. Сэтвэлийг авсан байх юм. Юуныхаа оронд авчваа. Гутал юм болов? Скадигаа доош тавьчихжээ. Болцсон. 6 айтанд болцсон. BKB-гээ дараад Скадигаа дэш авах нь тань дээр. За энэ үе блок нийлэх гэдэг юм байна шүү дээ. Жавзаа. Cheese of block. Энд дээр нь гоё хийж сайн бол тэгээд. Өөр дээр яв баг. Микото төвчвөл гоё доо. Микото унахгүй дууцааг бас амархан унгаач шүү дээ. Ер нь ганц л хаана хэрэг байгаа шүү. Тэр хаана нэрмийг л унгаагаад. Микото өөрөө тэсчихээл. Угаасаа нөгөөд нь MKB-тэй Микотог шууд цохих юм чинь. Тэд 500 даймаж гисэн. За 25 хүрэх гээд байна. Focus fire keys advance cooldown shot хасах 20 хийн. Тэрийг ч арга авахгүй л. Виндраныг гэхдээ баг dispel undispellable болох шаардлагагүй л энэ одоогоор бол. Одоогоор nullifier-тэй хүн байхгүй, dispel-тэй хүн байхгүй байгаа. LGD. Demon of Train авна гэж байгаа юм байна. Өөрийгөө өгтөө нэг авардаг юм авахгүйсэн үү тийм шатад Demon. Эвэн дисмис камаагүй. Чмарлын хоогоо. Demon одоо амар чухал харгад болцоо гэж. Мангар хон бодон дотор зогсож чинь энэ зөвлөдөө. Яарашаа гараад байгаа. Нэг тэсчүүл гоё доо. Яаж байлтах арга сонгох нөө талон. Committing. Don't want to end up getting stomped in the pit or something crazy. New is going to have to find an opening. He's going to smoke towards the pit. Nobody's inside there. New-гийнх юу те? Ninja гэрүү. Тэ, ninja гэртэй марс. Хүн байгааг бол мэдчихэл юм байна те тэр дээр. Вартыг нь устгаад. Өөрийгөө хикстсэн нага. Эчүү. Нагага болох юм уу? Харин тэ. За цохиулаад унах нь ямарсан сааг дараа гараа авсан. Микото чулуу болоо хөрсөн байжгаад. Зүгээр. За хоёр дахь арена орж ирснээр 23 сая байж. Аренаас гарч чадлгүй унсан. Buyback бол байгаа. Buyback байгаа. BKB-наас байгаа юм байна. Өглөөний дуршаа дэжгүй бич чадгаас нагага болчооч дээ. За энэ бай орж ирэхгүй юм уу? Ирж амжихгүй гэж байгаа юм болоо нэг хойно буугаад худлаа гэл. За нэг юм байраад гисэн. Наган дээр яг дарах гад хичээшлээ те. Түүнээс яг дээдлийнхэн зүгээр айкон дээр дараад хийцэн бол нэг. За шууд buyback нэхэхээр шийдсэн ээлж дээ. Төвөн захад хэлж байгаа юм. За хоёр buyback зэрэг дарцсан. Дуузааг нь буулаад байраад байсан. Агартаа. Гуравтаач. Хардивэ гуравтаа данч даагаарч. Гэхдээ бариад авсан юм байна. Сонгодод бариад авсан. Широгийн BKB байхгүй. Тэр роллер жилээр хамгаалж байгаа юм байна. X байгаа. Дузаа. Cheesy-дэд жавзаад үрцэн. Нага хүлөглөм дууслаа штэ. Фангод дээр focus fire хийгээд. Широ орж ирээд согсон жавз. Main fight. Жавз бас байтар шээс дуузаа ямарч маанаагүй. Шаклтуулсан байгаа. Жавз буугаад ирсэн. Жад за пангогийн buyback орж ирсэн. Жавзаа оноо buyback болно. 23 сая зуршаа явж чаддаг. Маанаагүй мэдүүсаа. Өөр урагшаа. Үр гараад ирж байгаа юм байна. Тий, buyback хийчих учраас ингэж байна л да. Одоо айл нь buyback болсон. За, dieback болсон байгаа жавцсан. Широ шууд buyback, travel аваад, хоёр travel аваад. Хүн дээрээ бууж ирээ. Дээрээ буучих юм байна. BKB-гээ гаргаад таавра зөхөөд. Бизнесээр одоо роороос л айх юм байхгүй л дээ. Одоо нэг булаа орд ирнэ өөр дээрнэ. Нага бол одоо яг 25 хүрсэн мэдүүсээ эсрэг үнэхээр чаддгүй юм уу? Түшингүүдийг харин ч нэг цогчно.
За нэг сонг. 4 эсрэг 5. Ямар шийдлээ? Шийдлээ авахгүй юм байна да. Тайтаа очоод зогссон чинь. Шууд төвийн зохиод гисэн. Focus Fire Mikota гэсэн чигсэн цацрагийнхан сумад тэсэхгүй байна. Төвийн зохиод дуусах байгаа юм байна. Тусаа. Сая дуусаатай нэг байранд ороход надад дарцсан. Харин тийм ээ яг дарахад хэцүү л дээ. Тэгэнгүүт ч нөгөө баатрийнхан дээр яадаг айкон дээр дарчдаг байхгүй юу? Тэгээ нэг гейм тэмцэх үед тэгээд телеграмд байдаг байсан хүмүүст бол тэгээд LGD-гээ хэлсэн шүү. Яг нэг дундуур адилхан хоцтой хат нэлээдсэн дээ. Jab spot back, he TP'd into all of them. We saw 23 Savage use his BKB song to run outside of the base and then run back in again. That pressure that PSG LGD put on Talon. Тата эйгүү үзээ. За сүүлд тань шийдвэр гаргасан жаа сонирн болчихоо. 13 Savage яагаад бай хийхгүй байна шууд. Тэ төврүүгээ авчираад. Caught on the backside, but he has buyback. Very aggressive gameplay from LG. 4 ninja, 5 ninja гэр. And your biggest criticism of Hero in the matchup. Талааны хог нь үнгүй багаар илсэн бохолж хийсэн юм байна баг. Сая одоо надад шууд 23 сая байж тэр 2 арины хийсэн штэ Марс. Тэгэл хөөгөөд ихлэхэд нь шууд бай дараад баг аутпостн дээр буугаад багаараа байлаа. Тэгжил харагчлаа. Тэгээ хүлээж байгаа нөгөө хэд нь тэг бүр төвдөх сэтэл өгөөд. EP байхгүйсэн байна гэж байхгүй л тий. Ууг нь. Тэгээ өөр харахад матч refresh дарсан гэхээр TP бол бүр заавал байх ёстой шүү дээ. Refresh дараад сонг дарсан шүү дээ. Тэгээ BKB нас бүтэн байгаа байхгүй юу? There's no other way for this game to end but in late game, and we did go to late game. What do you make of it? Oh man, I think for the most part it was kind of stale for a while. Like LGD did get the early lead, and they tried to push it for as long as they could, but Talon found their way back into the game. They found their farm on the map. But for me, the two game-changing moments. Choose a block нийлэл чадсан гэдэг жавцаа. Нийлэл гэж явж байгаа л. They finally had vision of Naga, and they were able to commit everything on the Naga with the rolling thunder and the BKB Medusa. Гэж нөгөө Lotus-а авцсан байгаа Lotus-а хүндээ stack-ын дээр нэмж болд юм аа. Цуглуулсан байгаа нэг рүүгээ шахчих. Болно. Нэгэндээ өгөөд нөгөө том Lotus-ыг нь хурдан гаргаад болно бол. Near their fountain with 0 mana, and them just choosing to go for the throne instead of the Roshan was. I just feel like that's not a typical move. Эргэлгээр Lotus бол тэгэл барыг pub дээр бол төв дээрээ авиж тавиал гэдэм билээ хүмүүс нь. Honestly, because Talon were playing on the back foot the entire time, but they managed to defend it for 54 minutes. Yeah, they did indeed, Sheep. This was a good one, with some slow moments in between. But sometimes you gotta have that to get the peaks. Yeah, there comes a moment when Угаасаа choose a block нийлүүлнэгээ бүгдийг дарахгүй байвал амар юм шүү. And it's hard. Scam нуудаа. Because they were doing really great moves. Like I was super impressed with New. Like we go all the way back. Тэр choose a block нөгөө нэг ихэндээ нөгөө нэг Lotus-нуудаа 400 HP өгдөг дардаг болгож байгаа л зүгээр хаскартаа өгөөл явуулчихсан юм биш. Тэгэнгүү зүгээр хаскар нь даад юм бил. I just thought Mons was a dead hero, and I think players like New have come out and just really made it look super strong again. And I just like my criticism for the last month has always been being too poor, but like you said, the refresher was so impactful, and it's because New is so good at keeping farming whilst also making plays. And this game obviously a bit of a farm fest, so he was going to get there. Yeah, and while we're talking about offlaners, we do also have the head-to-head with the offlaners. We went for damage done. To be honest, it was hard choosing a stat for these two players, because as an offlaner, doing hero damage is not really your goal, Jenkins. No, it's not. And I mean, generally when people think of scaling into the late game, a lot of people think of
the carry and the damage that they can deal. But there are Play other хараг ways байсан. to Өнөөдөр play байхгүй. like this game. Аа Jack за. is the aura guy, the utility guy, and that's obviously very important going to the late game. But New was a stunner, and in that game, Naga versus Medusa, we were kind of questioning like who. Талаа өөрсдийнхөө доотог бүтээсэн тоглохгүй яг LGT-тэй адилхан стайлтай доотоо тоглолцоо л доо хоёр талтай фармдаа байвал тэгээ яалчгүй. Бүр лейт дээр Medusa Nagagаас хамаагүй илүү байсан. Тийм л юм болчихлоо. Мапоёр бикийг нь харж байгаа хэлээ дөө. Бикийг нь харж байгаа дээрээ. Барс бол LG дийлгээд байгаа шүү дээ. One guy for 10 seconds straight. So no matter what the carry-to-carry matchup is, you're going to win that. And then you're preventing the supports from getting in saving. So yeah, Mars hyper late game, I mean, this is an insane hero, and it's not because you're doing some crazy damage. It's because you're amplifying your carry's crazy damage by just stunning their carry for 10 seconds straight. You normally sound much stronger for 38 minutes. Broom handle. There you go. There you go. He did not change his neutral item for so long. He was so focused on getting that late game, Dude, it's happened to everybody, but I feel like the thing that you mentioned about being able to go and disable a hero versus disable again, in theory that sounds really good, but it's entirely dependent on the player and their read of the game as it progresses, because yesterday we saw XXS on Tidehunter go for some like blink hex refresher build on Tidehunter, and it looked really bad, because in that game he needed auras, he needed greaves and things like that, so to be able to identify when you can go for like straight up disabling versus like building for your team. За үгүй тэгж амар сонсогдоод байгаа юм уу те? Hats off to him for that too. It was a solid game. I kinda somewhere I feel like PSG their gameplay this game, it kinda beat Talon at their game. I don't know if that's fair to say, Sheep, because obviously we've seen Talon play a lot of different types of games this Dreamleague so far. I guess you could argue like Talon really like they'll take the like early fights and skirmishes and stuff. Obviously they also are a C team that like to extend games for 50 minutes. Yeah. But, that's what I mean, yeah. I think the cool thing was us in the draft saying that like LGD have a slower draft. They want to get this Medusa online, but it was like around 15 minutes or so that he's quite heavily involved. Like pre this massive like slow farming timing, they were actually just playing very hard together with a farming carry and still taking good fights, which I thought was really sick. I think doing that and like not letting Talon just take a grip of the game was what contributed to this win. I also want to talk about Elder Titan more. Again, still PSG LGD is the only one that plays it. I feel like it had a massive impact, especially in the early stages of the game, Jenkins, and it's a hero that I think we're gonna see more of. But I also feel like Talon might do right with banning it. They can pick it as well. They can pick it as well. They also play the hero. There's one thing that I heard, I think it was Cap or Pert or somebody boring that was telling me that the intelligence magic resist that you get, it scales additively, just straight up adds it to your magic resistance. And so Elder Titan, reducing that to 0 is more impactful on this patch. But I do really think it's also the meta that we're in. It's very strong as an anti-carry versus a lot of the carries that people are picking right now. There's the tech that people are doing to make it much stronger. It's very good against Medusa because if you stomp her, she's technically taking no damage, so she can't be interrupted in the sleep. So if you're going to pick Medusa, then picking this hero also on the same team is something you do to block pick it, because if anybody's played that Medusa into Elder Titan, it's not fun. It's honestly one of Medusa's worst matchups. So if that's a valuable hero, the Medusa, then the ET is going to be valuable in the draft as well. And we're going to see all the adjustments that are going to come our way for game number 2 between Talon and PSG LGD. But not before a quick break, we'll be right back. One XP token болохгүй зүгээр л байгаа да.
Яага боогоор тоглоод үр дүн юу лээ? Юу гэсэн юм бэ? Тэмцэн боогоор тоглоно гэдэг дүр юм чи боогоор л тоглоно шүү дээ. 2 дахь group stage боогоор вар. Нэг нөрөн боо 3 тоглох гэдэг шүү дээ. Тийм group stage хөвөрлөлт. Энд одоо шууд энэ тэмцээний онцлог нь шууд 2 group stage дээ. Багууд нь group stage гарч ирэнгүүт дахиж group stage тоглол. Шууд 4 баг л топ 4 болоод үлдэж байна. 4 баг нь шууд апрын финал, оврын финал, апрын семифинал, оврын финал гэж эхлээл. Main stage нь бол амар хурдан дуушдаг л онцлогтой тэмцээн дээ. Dreamleague. VPN-ээр заавал 1x татаад шаардлага байхгүй шүү дээ. Зүгээр 1x би даунлоод гээл Samsung web browser дээр ивжил iPhone бол App Store-оос татчихж байгаа шүү дээ. Тэгвэл баагоор тоглоод байгаа үр дүн юу вэ? Баагоор тойргийн тоглолт нь баагоор л яваад байгаа. Энэ үр дүнсэд ахын зөв тэмцээний формат нь л тийм байгаа гэсэн. Одоо 8 баг тойргоор тоглож байгаа. Тэгээд их оноотой 4 баг нь upper lower-оор гарна. 4 баг нь хасагдах. Group stage явж байгаа. ESL-ийн гол тэмцээнүүд бас тиймэрхүү маягаар. ESL ингэж энэ олон тоглуулад байгаа юм уу? Тэр Go-ийн major өдөрч бол айгүй гоё форматтай байт юм л шүү дээ. Нэг 2 оноо тэнцүү багтайгаа тоглоод байдаг. Хожих юм бол хоцсон багтай тоглоно. Хожигдох юм бол хожигдсан багтай тоглоо явдаг. Тэр чинь айгүй цөөхөн тоглолт гард юм л. Зя 1 минут. Ингэж фармлж байгааг хараад читерч байна залуусаа. Зүгээр л нэг хорийн цэрэг зогч байгааг хараад. Энэ тоглолтод чухал энэ тоглолтод уг нь бол чухал. Гэтэ зарим багуудад бол өстой хамаа авахгүй байх шүү нөө. 9 pandas гэх мэтлэн багуудад. Мачартай нэлээд ойрхон дуустаарсан дөө. Тэгээ 25-нд дуусаад 29-нд мажор эхэлж байгаа. Хасагдсан багууданд балид очсон бэлтгэлээ хийж илээ гин. Өө зөө. Чи 10 хоногийн дараа л мажор эхэллээ шүү дээ.
Dota дээр нэг tryhard бич явахгүй байгаа юм. Тэгээ major дээр л нэг ёо да. Дэмжсэн багт шалаарчаад байгаа. Ямар багийг дэмжиж байгаа юм бэ манлаа? Yo, beta application татаж болохоо болцсон юм уу? Болж л байгаа те. We got PSG won a game up in this series and Talon is going to try to of course. Астер ударч байгаа тий, Астер ударч байгаа ш. Effie and Jenkins. Hello. За хоёр дахь тоглолт. Дусаг мандчээ. Саako. За өрөвд. Supported бүгд үлдсэн. Андаа ингээ гэлээд үзэж байгаа маань ээлжтэй. Тэкис гээл дарах байл гэдэг даа. Күүгийн тэкис бас орж ирээд байдаг. Тэкисийг юутэй дарах вэ гэж бодож байгаа л гоо. За, тэкис дарсангүй шүү. Энча. Enchantress гэдэг үтсэн ча. It's really easy to lose confidence in a hero when it feels like it just fell off in the way that Beastmaster did in that last game. And in the past. Астер хийж яаж хамаалал өндөр гэсэн үг. Тийм. Хийж ер нь хажих хаа. За талан өөрсдөө Марс оруулж ирсэн. Дууцагийн бандаад Ньюгийнхаа Брүүд Мадрыг мартахгүйгээр бандаад Марсыг нь хулгайлсан. Тийм Марс эсрэг гоё carry шууд авч болно. Wait a second. Really derails things. Is it Ollie that's going to play the Enchantress? He has played Rubik 6 games in a row now. He is going to change it up. Are you kidding me? You could play Ench on 4 or 5. Sure, and then we can still go back to Interesting. Primal Beast. Сүүлийн үед их тоглоод байгаа да Primal Beast. Yep. Chief can explain why that's a good pick there. I like it when Nothing Say plays it because he will vary his iron build. For example, when he played against a Wind Ranger, he just rushed a Blade Mail. And then he eventually gets this like BKB in his Ags and he's constantly Brian Beast district. Асуудгүй явждаг мэдлээнүүд бандахаа хэлжээ. Эхний бандар бол Queen of Phoenix сонгож байгаа юм байна. Талооны зүгээс Марсаа хамгаалсан бангууд явж болно. Ханданктай хамт орж ирэх. I think the Mars is something that looked really good last game because it was a good дөрвийнх нь Ватрыг бандж байгаа юм байна. early and I kind of have to set up conditions for it to succeed, right? So you have to take out the carries that can push him out of lane like Лилидийн драфт нэр шуурхаа дараад яваад шүү. Шавэ сүүлийн пик дээр л их бодож харагдсан. Түрүүчийн драфт хийсэн. Голын бангуудыг бол зүгээр маш хурдан урдан бандаад. In order to burst these targets. I feel like this Primal Beast just came out because when you see Enchantress, you go Primal. It's just always how it goes. Like Primal Beast. HD шиний roster юм уу? HD-ээр нэм rosterтай болоод бас 2 season болцоо. He's one of the heroes that has absolutely no difficulty whatsoever, even in the later stages of Dota where she's хамгийн сүүлд нь position 3-аас сольсон доо. Зээл гэдэг тоглогчийг тоглуулад Дорнд нь дахиад New гэдэг тоглогчийг цаавчин Widget Bab гэдэг нэртэй тоглож байсан тоглогч. 6-second rule pass, but of course 6 seconds has passed, so I will be speaking again here. What is the 6-second rule? 7-second rule. Skyrat. За зөрөө шууд пакийг бандсан. Пакки эсрэг.
things got awkward after 7 seconds. That's why. Бодонгоо чаддгүй юм байна л да Prime List. Паккоп хоёроос айд юм байна. ADS-с л одоо асуусан байлгүй. Чи юу бандалах юм? Бас ирээдүйд авах баатрууд нь паккопыг бол барихгүй баатрууд авах гэж болно. Because if you're giving an offer, then and you let 7 seconds pass, then the person will continue the conversation. Unless you're doing it online, this has to be face to face, by the way. Otherwise, you're just gonna get. I've been starting conversations with people in the elevator, which already is not a good thing to do. And then I let 7 seconds pass. They say something, and then I just look them dead in the eyes for 7 seconds. That's really exciting. The elevators are quite fast. You would have reached. Yeah, Primal-тэй тоглох range спортуудыг бандаад байгаа талбай. I don't know if I respect that. It just seems rude. That's rude. Oh well. I'm still thinking of Dota. We'll talk Тэгээ about бандаж барагдах штэ range спортууд ямар. I feel like they've banned techies and Sky, which Morphling өөртөө гаргаж байгаа юм байна. they did that as a way to Morphish бас Mars. doesn't have any heroes. Дэндээ онгахад ч хэцүүлтэй. I think Mars is not like. За Микотогийн Ember. Oh, we spear and do massive amounts of burst damage from like a support point of view. It's like nice, but you're still overall just providing lockdown. Ember Prime List. Өчигдөр бол IG-ийн C-Smile-ийн Ember-ийг бол илүүрхээ л гаргасан да. Not into say. Arena really allows her to just stand where she wants to and just hit. So Амар stamp яваас. all these things that just want an anchored fight. 15 минут нь жижиг зарлаас. I can see that, but it came out there early in the draft that I would just like to see it be enabled in some way because it doesn't feel like it is right now. Yeah, well, he can enable others, is what I mean. Like if you're picking him early, you're kind of stacking him in a way, right? It's like picking Coddle. You pick Coddle in anticipation for picking something that will combo with it. Yeah. You're saying you want to pick something that Mars likes to have, or that likes to have the fight anchored, because Mars is the best hero in the game at anchoring a fight. Yeah, because like in the past, right, that Mars would. Яа хоёр сонголт орж ирнэ. Нэг Ember дээр нэг control. And you would pick an IO to enable Mars. I think long since. Position дөрвөөс control You're гэхээр. not enabling Mars anymore. Mars is enabling others. Silencer бараг шууд гарч болно доо. 4 анда энэ болгоо 5 silencer байж болж байна. Тэгм бол нэг silence дотор л Ember-ийг нэг ивгүүлж гээд идэг. Тэ, Sky-ыг бол бандцсан юм байна. Silence-тэй эсвэл root-тэй дотроод. Primal Beast. Нөө Hex-тэй хоёроо. Snapfire. Дайлан би хамаагүй бид нар өөрсдийнхөө дотоо тоглоно бол гэж. Тавын Undyne, 4-ийн Snapfire. Мэдтэй, асар хүчтэй. Мэдтэйг нь lane-дээ. Primal Beast үлтийн дээр. Дээрээс нь roar. Beast харсан тэгэлгүй ах вэ. Талдаа. Beast хараад Stark таардаг хүнтэй шүү дээ. 23 Savage. I guess they're confident in having this response pick. Yeah, they basically think that they have 3 heroes or more to pick in the support position, but they really wanted the Slark, which I think is, you know, obviously it's very good against the Beastmaster. I think also against Undying, this is one of my least favorite heroes to play against, the Slark. None of your abilities really do anything to him, and he can just munch on you for a bunch of free essence shift stacks. Like you. Өөртөө Slark авч байгаа. Slark яадаг батрууд, Ember яадаг батрууд гэр. Silencer өөртөө бандж байна. HGD бүр. Тэ, одоо нөө өөртөө carry авах. Primal ulti, Snappy ultиг хийлгүүлэхгүй зогсоочод ивэл ядаргаатай гэж үзсэн. Нага вансан. Slark illusionтэй батрууд бол бандах юм байна дөө. Одоо дээр TBP-ийн PL-с нь илүү айхвалгүй. Oracle бандсан. Бол PL. Одоо тэгэл нөгөө ганц контрлуудаг батраас бандсангүй шүү дээ. Бүлүүд гээд. Широгоос харин бүлүүд орж ирэх нь юу вэ? Тэрнээс илүү нь бол унаа монатай стомплох гэж үзэх юм болов. Сяблаад ороод ирсэн. Slark-ийн контр. Өрөн корол авсан support бичлэх ёстой. Нэг хамгаалдаг support shaded юм байгаа юм. Нэг rod дээр ирсэн бол Primal Beast дээр нэг булаад өгөхөд shaded юм бол байгаа юм байна. Marsтай бас гоё л энд нь. Тэгээ Ember-тэй нийлэхээр жоохон damage гарахгүй л. You know what would be the coolest thing in this draft is if nothing to say was actually damage гаргацдаг нэг сейвлждэг.
Oracle Miracle худлаа юу? Тэгэхээр нөө Rubik нь бол байгаа л юм байна. Rubik бас гоё штэ. I could actually see that. I think Primal as a forward Raft болгоно, Roar болгоно. You just sit there and fight her at the camps, and Ench doesn't like that. I think it might be more comfortable for the Beastmaster to just have a snap on his lane. Oh, for sure. The Slark. I think that if you're taking away his snap, he's gonna be a lot weaker. Yeah. Because typically Talon have always responded to Beastmaster with Slark, and because of that, you need a support that can enable it. Өөр зүгээр Merana атраас байсан ч болж шít. Tomb цогч нэгээд. You're gonna lane well against it. You see the encounters. Эмэртэйгээ дагалчин. Because snap can also like stack the ancients. Series chain дээр сум байна. To be honest, I think Talon giving away Snap and Beastmaster was Rubik Merana дээр be a good hero for Talon just to play into that Ember. санал авах юм байна да. Gives them some kind of counterplay early on. Also, like the leap can help kill the tombstone. За үгүй гинэ. Position 5-ын лич. За Summon эсрэг бас гоё яваад байгаа. Лич чинь нэрээ тийм биш шүү дээ. За хоёр лэнд хоёуланд нь Summon эсрэг гоё ядрсан. Position 4 дээр энэ чадраас тоглохоор болсон. Lich is picked versus Beastmaster because when he Sinister gazes the boar, it just dies. It kills boars. So it's an easy way to play into any kind of Beastmaster aggression. But Beastmaster can just choose to not skill boars. He can just choose to play on axes and play for stacks in that case. They kind of choose to go for the defensive hero route. They're just going to place the frost armor on their Slark and have him run in and hopefully wreak havoc. But honestly, I do like LGD's draft more. I feel like they kind of fumbled that second phase, but maybe I'm wrong. Юу гэж бодож байгаа? LGD хангалттай л баригч нөө. How LGD have been Тэм playing. Like draft to draft. Carry дээр контрлцсан гэдэг. Carry дээр контрлцсан. Нотон тийм Beastmaster амар байлээ. Тэгээ Tom цох хүн байхгүй. Snap-аас хангалттай magic damage гараад ирнэ. Микото бол бүр яг хожийн тул бүр Микото бол бүр үнэхээр зурх хэрэгтэй. Микото зурна шүү дээ ингээм. Ингээм бол Микото зурдаг л юм байна. Ямарч контргүй юм байна. Өдөө зурхаас гадна Марсаас бол utility item-нууд доор гэхгүй шахав. Марч нэг pipe my bow тоглохоор өөрийнх нь тоглолт худалч хаад идэг. Равчлал гэхээс ч бас Slark-сэн ер нь бол чүүл гейм харагдаад байна. Slark Prime List-рэгөө. Prime League-ээр counter гэж дарддаг юм байлаа бас хүмүүс. Тэгээ харж байхад гайгүй л үтэй. Тэгээ Frost Shield бас байгаа. Сум хоёр тал руугаа юм байна өө. Би бол талон дэлөө. Мянга дэлжид гэж байна. In the draft going into game 2, Avery? Yes. Thank you very much. Thank you. Bye-bye. Bye-bye. I think this Mars pick is... I feel like they just got destroyed by it, and they just kind of picked it. Oh, okay, suddenly Mars is bad. Let's just play Mars. But I don't think you... I think once you're doing that, you're just in Joey's pocket, man. Like, he is in his element there. Because then all of a sudden you're in this reactionary draft pick style that he's excelled with over the years. So you're saying Collapse was in Xiao 8's pocket? That's right. Зэ Grandmaster TV-ийн юм бэртэй Микото руу дээр. Well, it seems like at least the way Донэт талаа. Мөнгөөрөө бэлчээс нүдэн анж ирээд шаардлагагүй юм уу? Талаа ээжэдэг эсрэг дахлаатай шүү гэж. Эхнийг амааж өгсөн шүү. Should have a very good lane with the Undying to pair it up, and then you got this Primal as a Mars answer. I can't help but think it's partially for that break that comes online later. You're just gonna be able to charge in there, break the Mars, deal a crap ton of magic damage. I don't think LGD cared too much about the Frost armor this game. They have ways to play around it. Yeah. And then you're just off to a pretty clean mid game.
Because I don't think the only thing that's kind of scary for LG is if the side lanes go crazy good here. We have seen Talon destroy Beastmasters with Slark. That is one of those SDA things that has happened a lot in DBC. But I don't know how reliable it is on the international stage. I feel like some of that was outskilling people in the CDBC, and it's pretty hard to outskill some of these better international teams that just give up less in the early waves. Ча хаашаа дахиад гүйл. Дахиад нь гашиж гад. Анангаас хамаагүй хордон л таа энэ центрс. Анангийн тоохгүй бас carry-г нь зөхиод байж болно. I feel like LGD are going to win 3 lanes here, and they're going to have the better carry matchup, and yeah, that sounds pretty good. Okay. Оо энэ тийм Dreamleague коллектор. Чи коллектор кейчэн сэтэстэй те. Ийм эвэр байдаг лөө. Энэ эвэр нь болохоор Battle Pass их. Амар эвэртэй шүү дээ. 43 задлаад унаагүй те энэ сэт. Ultra rare нуусна энэ ундгүй. Still strong. Yeah. He's still good at what he does, which is he always gives you early game damage. You can always rotate, you can always use runes, you can always fight. Гэлүүдээр хуваагцсан. Gives you in the gap close. He's just probably one of the heroes that does that the most reliably in the entire game of Dota 2. And that early damage is going to be a big boon for their Bloodseeker, right? Whether it's early on getting these kills and helping his laning phase, but Nothing to say, you're in prime дараа эмбэртэй бас сурцсан юм дөө. Prime зүйтэй хэлээ. За Том Кампигаас Балаки гаргацсангүй юу? Some of those side lane threats are undervalued in the current patch because again, I think the kills are worth a lot, and I feel like winning your side lane is very nice when you're looking at these small. Том цагаа шууд айрсан TP аваад иж байгаа юм байна. За энийг нь яг хүлээж ирсэн юм шиг л шууд гэрлүүгээ типсэн. Окей. Ends up counting for a lot more in the long run. So that should be another boon for Primal in the current meta. This is one of the best heroes at ganking side lanes and not having it cost too much. Okay, but what are the downsides of this hero? Because we're just Би тол ялгаагүй шахав. Митийн дүүл дээр. Тухта зэрэг авсангүй дээ. There's got to be something. I think some lane matchups he suffers in. Versus a lot of the range mids, he can get punished, but he can just shove the wave in, so I don't even know if that's that bad anymore. I'd say his biggest flaw is kind of dealing with spell immunity. That also did get nerfed considerably. Жавцаагийн Марс just нэг тийм сайн харагдахгүй л шүү. Харсан ч нэг. You just BKB versus hero and he does literally 0. Yeah. So that's been helped a bit. Yeah. Scale used to be another issue, like his primal beast. Кампни блокн дээр л 2 спортын дай гараад байна да. Also been helped with the Ags, the shard, getting refreshers. And I haven't heard you list one actual negative thing yet. I'm trying to find. He's a melee hero. Got him. And he's not universal. Damn melee. And he's not universal. There we go. I mean, he just sounds Энэ Prime-ыг авах гэж 2 аркана задалж коллект бричийг нь авангуудаа ундгүй. Yeah, underpicked and completely underutilized. Every time I see this hero, Эхлээд нилээдэг авчихсан. Ундахгүй болохоор нуурандаа нэгийг арканагаа зараад чест авсан унаагүй. Ахаа нэгийг зарсан ч унаагүй. Тэгээл антарсан да. За гээд. that's just like then you can see okay, he lacks a little bit, right? Because his scaling damage is not as consistent. He's not destroying enemy carries solo and За энэ дээр бол харин Stark. Тимч гоё лентгүй л гаргаж 23 savage. NTS rotation. Личин онгацсан. Pound сэргэлдээ 23 savage range-с гарцсан байгаа. Өрсөлдөд бүр харааслаад явчих юм байна NTS. 6-даа ороогүй жахтаа rotate хийсэн. Ер нь тэрний мэдээллийг бас тэр болго хэлэхгүй л дээ 6 ороогүй голын баатар яваад өгөхөөр рүүн рүүгээд явсан гэж бодсон баг. NTS яваагүй хэвээр байжгаад Stark-ийн амсчихээ. Айгуу тоглож явж байна да. Я тэр онд нүртэл XP-ний зөрг бол голын ойр дээр гарчаагүй юм байна. Кота Flame Guard асаацсан байсан учраас өөрийнх нь зэрэг шахацсан. За одоо л network-оор тэнцэж ирж байгаа юм байна. Orb of Corrosion авсан Mikoto. Илифигээ дараад.
say that was just bad luck. I mean, there was 3 units and he shackled 2 of them. The Harpy battle. That's gonna feel good for Talon. Хоёрын дэрэг зарцсан. Одныг удаашруулаад Том каслаад байна. Ян чаа хохирч байгаа юм да. Арайна зах гэж уудан жавзаа. Өөр тэр 3 зомбиор гарч ирэх гээд нөгөө. За нэг жад байгаа юм байна. 12 стиктэй. Ягаад үгүй. Хойно нэг ремнант үлдээсэн байгаа. Тийшээ 2 ремнантын дэмэж оруулах гэж үзсэн. Арай явсан. Нэг ремнантаа тийшээгээд очиж байгаа бол буцаад буцдаг ремнант руу гоёх ба. Дахиж нэг ремнантын дэмэж ороод 2 дэмэж ордог. If I'm LGD, I'm looking at this Slark sitting bottom level 4.5 versus New, who is going to be 5.5 very soon. If you can get one more rotation down there, kick this Slark out, you're going to be really happy in this game. Another reason чи rotation гоод ирсэн. За Pulverize ихтэн шууд зогсооцсон байгаа. Ага HPT барыг даавал юм болов? Гүн байна. Ремнантгүй. Нэг ремнант өгн байсан юм шүү дээ. За нэгэнд илүү явж байгаа. Давмгаалаа хадгалчихъя л гэж үзсэн баг та. Илүү явж байгаа. Уг нь ч илүү яваагүй. Rotation дээр нь илүү болцсон. Сэргүүнээсээ. LGD rotation дахиад доош байгаа юм байна. Stark-ийн л нь тоглохгүй байгаад болондоо гэж байгаа юм да. Sinister Gates. Ойртод атсан жадлаад. За нэг л отосоо эдээд Shiro гүйсэн боловч Impetus-ийн damage. Pure damage орцсон. 13 сая үеж удаа rotate-ийн мэдээд scan ашигласан байсан юм байна. That beast lane did not go how Talon wanted it to, but they did make up for it elsewhere. Pulverize гэдэг олон саваат тусам илүү даймаж үзүүлдэг болчиход байгаа. NTS үххээ мэдээд эргэж хараад ядаж HP-г нь үрээд өгье гэсэн. State of Distortion Готагийн kill. Микото андаа ингэ цаалаад байгаа юм да. Рүүн байгаа газар Ремната үлдээсэн байсан. Тэр рүүн авчигээд Ремнат руугаа буусан чинь андаанг үлээж байж. Why smile тэнд нь хүлээж байгаа л нэг шахаа явуулчихл гэсэн юм байна л да тий. NTS-ийг наатаа туугаад ир. He's just been in the right place at the right time. It seems like every game he's level 6 off that. And he is playing melee fights, which generally tend to be a little more difficult to. NTS зүгээр суудаг юм байна уу Prime Test дээр бол. Хоёр лейн руу битүүг үчтэй юм байна. And finding kill openings. It's been highly impressive and fun to see expanding the pool. Нөгөө Beast-ийг хараад дардаг. Stark нь лейндээ бол баларцсан байгаа шүү. 23 сая дээр Arena байгаа. Жавзаа. Arena-гээ бариад аваагүй юм байна. Үгүй. За жадны Starсон. Q болон all-in нэмэгдэж ирээд Sinister Gaze. Flat right-ийн Silence орсон. Q-гийн сүүлийн зохил хүрээгүй, damage хүрээгүй. Зөрөө Javs болон Q өөр юм байна. Cookie bails out Shiro, who is just too damn tanky to punch through raindrop, pig pole, and phase boots. A lot of armor on the Bloodseeker. A lot of effective HP. That arena was so unfortunate. He got like stuck in the wall for a second, so it really was very close. Ham's not having the pristine start he was looking for. I mean, he was first phase and he got counterpicked, so there's only so much you can expect in the early game from this Mars. I don't think the cores, the mid laners, have gotten a single power. За Beast үрс хагаад байгаа юм байна шүү дээ. Рүүн дээр NTS DD рүү Микото авцсан Sirig chain дээр NTS зүрж үсэж ороо champion болооч өөрөө цохиулаад онцсон. За Tomb дээр DD рүүнтэй Ever хараахан damage хүрээгүй өтер. Уруулсан жагт нэг зохих юм байна. Move speed нь хүрвэл. Андаа ингээ Sirig chain дээр бариад авсан. 3 stack байгаа ботлын. За аваа явсан. Snap-ын ямартай жандарсан. The rally from behind, and
that is a very good rune to get. You're talking about the lack of power runes. Well, a DD on command with the outclick. Makoto, once again, when Talon need a player to step up, he delivers and creates some play action for their supports to get in this game. Perfect time to pressure this mid tower too. Siege Wagon, you have the Orb of Corrosion, you have a DD lingering. Well, it's gone now, but still. He's going to be able to clear out this wave, and that means the Primal Beast rotation. He died, he went bottom. Дэвэлтэй Эмбер гол угаадэрсэн шууд хөөгд дайрчиж байгаа юм байна. Үлтийн байхгүй, Томбонд байхгүй. Сэрчэнэ хадгасан Микото цаашаа Remnant руу явахаар шийдсэн. Маанаг болсон Микото. Өөрөө онж мэднэ. Chain Frost. Юу хараа Chain Frost-ийн slow-оор өдөрлөө дээ. Гэтэ хөөгд нь Котог маанаг өгд мэдсэн. За TP out хийж байгаа Широ харсан ч гэсэн. Яа дамцсан Микото. Ас эрсдэлтэй л үлдээж шүү. Өөрийнхөө амаар андаангийг солих төглөө. Кото буцаад буугаад ирсэн. Нийт дээр Сэрчэн явж болно. Double core TP in the mid for LGD, just wasting the beast and the Bloodseeker's good start as it fizzles, and we're basically completely even. I thought this early game would be a little rougher for Talon, but Makoto has dragged his team back in this game, especially the supports. Yes, and now they're in a pretty decent position to just play through the Ember with Ench and Lich, two very good supports to do it with. They provide a lot of damage, a lot of follow-up, chain stun, chain slow. The Frost Shield on Ember is a true classic. Arcane Ember личтэйгээ смоклаад. Spirit Arcane Rune мөрөдлөр байна штэ. За энэ ивентэд хамгийн их дамаж үзүүлсэн л хүн болоод талаа Микото 12 минутанд. Смоклаад явсан болооч ээлжидийн талаас хүн байхгүй. Mew is clearing through some mega ancients right now. So he will be very farmed with the fast ags here. Gearing up for that scale. Энийг аваад 400 голд хэрэгтэй болгонд нэмээд. If you look at the net worth on these cores, I really would have expected Bloodseeker to be ahead here, especially ahead of the Slark, given how slow those early waves were for 23. Yep. And it's not like Shiro had a bad 23 сая байж бол дайчгүй рекорд хийсэн л. Ер нь Dynix-эж бол том онцгүй эхэлжсэн. Доортон дайчгүй гараад ирсэн. Ер нь бол өөрт нь Rapture дуулахгүй байх гэдэг ганц л нөхцөл байгаа. За шууд Arena. Зөрөө Том зоосон, Том руу dive явсангүй. 7 үрцэн ч юм байна. Өөрлөө н ороод ирсэн Onslaught гэж орж ирээд энэ DS. Trampler-аа гიშгэд гүйцэтсэн. Гэдэг буцаагаар явчих хаа эндээс. Ой бүлрээ издалцсан. За Cookie-ний Star Mikoto. Юй. Chocolate-сан Mikotогийн chocolate. Neutral got the kill. He tried to sacrifice his life for a 5 position. They didn't even get that. What a horrible turn of events. The tiny Hellbear smacked him for 34 damage. Яг нэм нь гарч ирсэн юугийн. Одоо ингээд нэг pipe гарахад Ember-с гарч ирэхтэй имижийг байгуулгаж болно. Lich-ийн имижийг байгуулгана. Demorso ч гэсэн ер нь 2 гэхгүй бол 2 magical damage гарч ирдэг баатар. Архлаатай болчондоо айлынхаа эсрэг. Айлынхаа wisdom-ыг авсан 23 сая байж. Эсвэл эрсдэлтэй газар явж байна да. Crazy. Experience advantage to Talon. I also feel like that was a big kill to get on Makoto just because of how much momentum he was building. Yeah. Like even on a mental side, Talon were playing through and getting a lot done. You kill this Ember, suddenly it just feels like all right, now I can't. Яа дагертай Марстайгаа Талонс 3 smoke 23 сая харагдаад байгаа. TP байхгүй гэдэг мэдээлэл байх хэвээр. Shadow Dance Tom зооцсон. Pounds хийж учраас араас non-stop хийгээд өөрөөсөн 3 баатар Arena Jab Chain Frost амар өтсөн. 2 corn онцсон да. Bloodseeker ямарсан Rapture гээд 23 сая байжиг унгаач чадаагүй. Унгаагүй. За очоод зохин тэрнээс нэмрээс HP нөхөд амтсан.
Широо өөрөө гарах шаардлагатай хаа. Пик поло дараа гүйсэн нэг зохилт ороод. Гүйцээсэн. За 4-2-ын дайна уу? Талдаа талдаа хамаагүй ашигтай дайм болсон байна. 3 коронд гурлан нураасан. Who hurt you? Арин амар ороод ирлээ. Угаасаа талдаач явж л байсан л да 3 баатарны смоклсон. Тэгэл carry дараа carry дээрээ бэтлээ тооцсон. Широо бараг ирж гүйцээгээг бол бүр даварлаач. Оо, neutral донцсон юм байна штэ. Оо, Широо XP-г авч чадаагүй. Stark neutral донцсон. Өсөн нөхчгөр нь алчлаа гэж бодсон чинь гүү гэж те. Харин тийм байна. Эргэн тойронд баатар унахад нь л ордог. Нөөс юм байна. Яа. Тоглож байхдаа үжиглээд аа. Зээлжидээ бол зогсохгүй нэ. Зогсохгүй. Гол тембрийг орох гэж байсан Cookie-нээс ороогүй. Гото network chart-ийн нэг рүү ороод ирсэн. Нэг төрөнгөндөө төгссөн байгаа. They were maybe going to stick around. I thought this was going to be a good read because they are looking for 23 Savage right now. Nope, they go to the other side of the map, and 23 is going to join them. LGD's catch is kind of the downside of the map. Their group up, their team fight, their sustain, their stun, and their damage are all great, but if this game turns into another Talon round, хоёр офлейнүүд хоёулаа левтэлтэй хайтмаахгүй байна да. Beastmaster-аас BKB shift зарж аренагаас гүйж гарахын тулд Pipe-ийг хойшлол гарч ирчүүдээ. Рүүн дээр Шилрэнтэй Primal Beast болсон. Өөртөхгүй дээ одооч. Well, not at the rate he's going. Harmor Sage. He's down there. That's true. Little charity. Гайгүр кор хийлээгээ түрүүн чинь Resource-д 3 моров дээр ороод ирсэн байсан. Та 6 тавьчихтэй. That's where when you watch the replay later, you say, "Yo guys, I was purposely not taking a lot of farms so that I could get that shard." It was all. Доошоо бүгдээрээ Twin-Gate-ээр буужгаад хүн шийтгэр басан доо шөнийн цаг Slark-а урдаа тавиад явахад бол холын хараатай. Beast-ийн саамнуудыг харсан. Андангийг бас харсан байгаа. Maybe still afraid of NTS catching them a bit. Well, like I said, I think the catch is pretty lackluster here from LGD. And they feel it. Тэгнэм бол бараг л гацаа харагдчихсан дайсларк. Цапригаас алхахад. Түрүү харахад нэг 400 гол дотоо байсан. За одоо бараг л гарцсан юм байна дөө. Wizard аваад дахиагаад удаад Цапригаас алхаад. What you deserve. Late game Talon arrives. That's what I never understood about that whole thread and discussion about like, oh, where's Rat? Юуроо голож Q-лөө ойртож чадахгүй наа. Нэг хурикэнтэй бас. So there's diversity. And then every time we're stuck in a game where it gets ratted, you're like, the Resident Sleeper, Rat Dota, get me out. So which is it? The viewer only likes fighting, but if you have a game that's different than fighting, that's interesting for that reason, they don't like it. And now there's probably people that are going to say, no, I actually like these games. You're wrong. I would posit to you that You're telling me the loudest voices don't represent the entire Twin-Gate-ээр мардыг устгацсан. Горуулаад оршихад ирсэн Beastmaster-тай.
saying something no matter what the game is like. You mean like pro players complaining about the patch? Dreamleague болоо хийж тоглосон юм биш үү? And then me complaining about pro players complaining about the patch? Yeah, and me complaining about how much you complain about other people complaining. That's probably fair. But somebody has to do it. Талон байлтгаа шийдсэн. Микото урдаа синийн чэнэ алдсан. А хийгээгүй мэ синийн чэнэ байгаа мэ. Энтэй шууд яваад орцсон байгаа. Арена жад андаангийн том зоолохгүй нугацсан. Жавцаа харин шууд жадалчтай юм шүү дээ. Нэгж байгаа дээр нэ тавьчихсан уу? Тэглээ шүү дээ. За өрсөлдөд төвөөсөн жоохон аргуул харагч энэ 2-2 дээр синийн чэнэ хойшоо жад бист андаангийн байбек. New дээр chain frost байсан. Тэндээ дуусчихсан байна. Дахиад нэг slate office хэрэгтэй байсан. Микото орж ирэх үүсэсэн. Микото өөрөө гарах шаардлагатай. Ренат дуусчихуу да Микото. Нэг ремнэ тууг нь байгаа даа. Гэхдээ өөрөө удаашсан байна. Явангур savage. Юугүй шаадуудаас дараалал арчд болохгүй гэж нассан юм байна. But that is a hard fight once he comes back into play, and you're really deep, you're really stuck on Makoto. Pay the iron price, and of course, Bloodseeker, he's just running down your Mars this whole time. This matchup is not that great. You just get chunked, you get ruptured, you can't move. 3 патрон гасан ээлжидэд ашигтай. Өөртөө 2 атраацсан. Нэг андаангийн байбек орж ирсэн. Taking the fight that way. It's also a question of can you get to a point where he feels comfortable doing that first, the rupture. That's why his Bloodseeker pick is so powerful. You're shutting down that typical endgame Slark that Talon like to play for, unless you're just stacking Lincoln Spheres or Lotuses or something. Which is where the shard is so important, right? It gives you a second ability to deal with the rupture. Definitely wants it online as fast as possible. Does he want to pay for it? Яг энэ маш тоглосон гэндээ. 3 цацгаад. Дэмэж ин бас Slark-ийн 3-ыг унтрааж болно. Марсын 3-ыг унтраа. Инчагийн ультиг. Бидний 3 пассивс гэдэг байгаа юм байна. It's going to help your Bloodseeker commit in these fights during his BKB duration and make the most of it. Yeah, if you rupture the Slark, and then you get this Primal Beast, who charges through, slots him, which moves him a little bit, tramples around the area that he's in, and then pops his Aghanims, and does a bunch of AoE damage, that Slark might just die inside of his shroud. Are you even healing at that point? Yeah, you're really not. Which means he's going to need the shard and the BKB, but he wants Scotty. За талууныхан доороо тоглоод байгаа шалтгаан ер нь бол рогоол алчихгүй бол бас өөртөө ингэ шахаж тоглоод байгаа болоо. За дээшээ шахаад гараад ирсэн. Prime Beast-ийг шийт хийгээд байгаа юм байна. Урд нь хүн буусан onslaught хийгээд Prime Spirit гарч байгаа. Урдаас нь Savage. За BKB TP яатсан. BKB зогсоох юм одоогоор бол байхгүй байгаа. Явандаа 23 Savage-с бааш орж ирэх хэрэгтэй байна да. За бүгдээрээ дээр харагдсан учраас ээлжидийнхэн доор байрлалын даваагаа тэгсэн. Twin Gate-ийн Каслтаг нь харж байгаа. Каслчаг нь бол мэдж байгаа да. Шоуд дэвзэн хараад байгаа. Жавмарсаа бэлтгэлтэй бууж ирсэн юм байна. Зээ томбо зооцсон Mortimer гэсээ буудаад. Өөртөө андаанг алдчихлаа. Андаанг нүгсэн ш томб байгаа. Томбыг нь очиж зогчиж байгаа юм байна. За өөртөө гар шаардлагатай болсон. 2 скил байхгүй. Томб Mortimer гэсээ. Их хүннөхгүй бас. Талууныхан бас юу юугаар шан зогчихгүй юм байна. Slack удаан зогх нь л доо. Арай л отно л да. Одоо шөнө болж байгаа учраас талаан буцаад дээшээ тоглох байл гэдэг. Доотлаа хаяад. Хоёр Монгол ихэд агним гараад ирнэ. За шүнч Slack гоо гоё штэ. Мустаас илүү хол хараад. Планет унлаа. Өөрөө унлаа нив. Андаан буужирсан Пависгүүд. Snapfire-ийн shard гараад ирсэн. Кукидсэн баатар илүү хол явна. За нэг кукиднийх нь оцсон газар Mortimer-ийн тал тимэж орно доо.
think Talon want to do there soon with how high quality their shards are on average. Another DD from Makoto too. Their lineup is definitely not nearly as strong as forcing that Roshan, so even though they're in position on the map, I don't think they can commit for it. LG getting stalled up a little. This game gets prolonged and Makoto rises. Hero Agnemol илүүдч байгаа юм байна. Very strong ember in these fights. Because likely the rupture is being saved or used on 23. Дийдэрэнтэй Makoto. 23 сая байж бол инкэн өдр гэж. Цаг алдахгүй л гэж байна. Скад яваад. Зохицоо зогсчих гэж байна. Шард авцсан. Бас нэг рапчер хийлээхэд бол доороо зогсчих болно. This is also nighttime for 23. Another reason why I feel like Talon would like to be able Цаг to яваад байвал I feel like it was fast enough, but or at least get it like a аль нь илүү вэ? Мэдгүй ч одоо бараг лидер сайн батар гэж байгаа мó. Тэгээ эмбэр жүжих юм шүү дээ. Эмбэр тэгээ сларк өгөхөө болчихвол амар цаг явуулсан бараг талаанд юм болоо. Сларк өгөхөө болчиход амар та. Шавцаагийн Lotus Orb аавна нэ. Rapture бол Roar гэд 2 skill. Контролж болно. За Smoke задарсан ADS. Шууд арена 3 баатар дээр өөрөөр ордулсан BKB дарж амжилтгүй өгцөө. За Mortimer-гээс буудаад ихсэн байгаа. Makoto ш тэрэн дээр бол яах ч вэ? Цаана модон донд нуугчаад ирсэн баатруудыг л планет харуулж байгаа юм байна. Shield рүүнтэй байгаа Makoto. Я шууд ширэлж ороод пул райз хийх гэдэг юм да. Марч явах болго пул райз одоо Sinister-гээ зогсоод явуулна. I guess Makoto can kind of hold it by himself. That is a crazy amount of faith in Ember. Okay, no, I guess they're just gonna give it up entirely. Maybe no. Агни мавцсан юм байна тэс. LGD also backed off. Nothing to say. Went to check for the runes. He got a haste rune, which is massive. Ингээл агни лабиринтгээ тоглоом дээрээс Primal Beast гараад ирэндээ. How is it that LGD? Boss үсэн штэ бас. Their tombstones running out and they used roar, but I agree. Тэм босс юм уу? Could just manned up there. No Mars for 45. Агни лабиринтийн тоглоомныхоо босс нэс юм штэ. Би тоглоог юм бах та. Юу вэ? Нэр юм уу? Тоглоогүй юм байна л да агни л. За Күйгийн шаард. Тийм ч хэрэгтэй шаард болшээ. Battle Pass-ийнхаа левелийг явуулж хийдэггүй байсан юм уу? Үгүй шүү дээ. Бид тэр Dota тоглож явуулсан шүү дээ. Battle Pass-ийнхаа левел. Аа. 100 муурлуу яалаа. Яг тэр Dota-гийн нэр Arcade-ийг бол бүр байнга тоглолт нь штэ. Rival Fist ч нэг хамгийн сүүлийнх нь босс байсан. Амар юм уу? Амар л баг. Хамгийн сүүлийнх нь босс. Апгаш боо юм болдог болсон да. Байсан да. Жавцсан долнаа. За одоо өдөр болж байгаа болохоор буцаад байраас илгсэн доошоо бүгдээрээ тэвээд игсэн. Жавцаа багаас арай төрүүлээд ирсэн байгаа юм байна. Тэн дээр яасан. Жавцыг хараад байгаа. Модондоо. Жавцаа. Хэдэгтэй гарсан. За шууд таун яриад авсан. Шаадтай стараад нагаад байгаа. Баг зэргийн эссенс шивт цоглуулж байгаа маань 23 сая байж.
Дахиад шаадуудаас бол хурдан иргэдэг скил. Шаарднасаа төрүүлээд эргэждэг. За Эмбер урдаа яж хад л ортохгүй нэ юугээ. Хойно Старкийн шаард байгаа. Тэгэхээр ихний урдаа орсон таргетыг бол шууд хамаагүй орчихгүй. Дээр очсон байх юм. Барамж байгаа юм шүү. Амар 50 үед нь. За дээр хүн харж байсан учраас талааныхаа эхлүүлсэн. Том зоос арена нүүг барьсан нүү BKB дарсан байгаа. Олын унтсан ямар амар дамиж гард юм бэ? Аач ороод ирсэн. Нотинг төсөөс ямар амар дамиж гард юм бэ? За зөрүүд 2-2 Баатар, 3-2 Баатар. Никото снайпер гүйцэж чадхааргүй юм байна. Широ бүр мэрэгэн санаа гаргаж байгаа юм шүү дээ. Дээр харагдж байгаа л өөрөө тип хийж бууж ирэл. За унж байгаа юм байна да Никото. Нэг үлтэй болоо. Ой тав. За шот тип аут хийж байгаа. Андерсан. 30 секунд дроо авчихгүй. Багч дээ. Beast Master байхгүй. Нахгүй. Гэрээ дахиад байлж таарах юм болов. Тэр дээр харагдаад цэрэг гаргаж харагдж байгаа л шууд доор TP-ч бууж ирээл хүрээд ирж байгаа юм. Энзэ. Ийм нэг мэрэгэн хөдөлгөөнүүд харагдаад байгаа да. Мэрэгэн санаа гаргаж байгаа хөдөлгөөнүүд. That's just even more AoE damage that the Slark can't do anything. It's a really tough matchup, especially when you're getting broken. You can't even build the stacks. I mean, what are you playing? Нүүр тавсан 10 авсан гин. Анзаараг юм байна оо. Яа ойролцоол байлдсан да ер нь. We're confident we're going to win the 5-on-5 if talent go into us. UCS байжгаад яг 2 Баатар зэрэг өгсөн дээ. Make them jump and he can come to the tier 2 and yeah, his impact's going to be slightly delayed, but we're going to be able to survive with the sustain. Sometimes that is something you think about as a team and play for. That is pretty bold move. And we've seen some high-level stuff from LGD. Талаа авсан юм биш үү? Also Roshan's still up. Зэскэд гаймарсан гүсэсэн мэн 23 Surge. Which is baffling me at this point. Surely Shiro feels Нэлээд нэг гейм тоглоод байгаа учраас спорт айтемжилтэй дээр амар удаан харагдаад бах юм. Уцаагаад үзсэн чинь Slark Nature дөгцсөн first Darwin kill-ээс юм биш үү? Тийч. Нэг Shiro нэг Slark-ыг алдсан шүү дээ. Тэр first Darwin kill-ээс ингэнэ. Тэшиндээ айлдаа орохгүй зү тооцогдохгүй зү тэ. Арай орохгүй. Тэгээд ээлжид алдсан юм байна. Shiro тэнд өвхэд. Return to what was working for you. Split push. It's not the easiest for PSG to go high. За хоёр гейм л ер нь тэнцүүхэн тоглолцлоо шүү. Яг л нэг 4000-5000-ын зөрүү гараад. LGD дахиад төрүүлж явахдаа адилхан дүр зураг. Age-тэй тэр хоёр зохиогдсон. Beastmaster-д AC-тэй Energy-тэй аваа. Back speed багийнхантаа тасрын нэмж байгаа. Still look top. Try and shut down some of the Slark farm. Be nighttime in 40 seconds here. I mean, at this point, are you worried about scaling into this game for LGD? When you can break the Mars, when you have so much AoE magic damage for Slark, you still have this Bloodseeker matchup that's getting out of control. I'm not worried in the next, like, 15 minutes, but after that, maybe I start getting worried. The like, classic C60-minute plus game. Yeah. But also just, like, at some point, Slark's gonna reach... Harangur Surge. BKB. ...where the AoE magic damage that is coming out... Was авахгүй л ганц энэ... the primal beast and stuff doesn't bother. Mage Stage-тэй бол тэсгүй юм л л дээ. Өөрөө Rapture Tools-д ороо зогсох ёстой. Энэ нэр Mortimer-кээс ороод орж буудаад байгаа болохоор амар үлээ. Отын төсөө Trask авч байгаа юм бэ? Trask-ийн зүрхийг авч байгаа юм байна.
If you let Shiro get to level 25 here though, which I think is an inevitability, that is also just a шууд авчирсан. За шууд авчирдаад Mortimer-гээс боочт юм байна. За гэхдээ амьдраад байгаа юм да. BKB дараад бүр Shiro-г үзэхэр болчихж байгаа юм байна. Бичтэр нас ороод ирсэн. Шууд авчирсан юм байна тий. Тэсээ хоёр баатар тэнд харж байгаа учраас айх юмгүй. Доо баатар илүүтэй болцсон. Хоёр спорт байхгүй гэдэг чинь том юм шүү дээ. High ground гэж байгаа. Талан 23 сая байж доор тэр хоёр зөхөд байгаа юм байна. Микото буугаад ирэхэд нь онслоод хийсэн. I talked about their high ground push. I thought it was going to be kind of slow because of the Lich. But with the Lich dead, no frost armor to be able to slow this down. Just opens it wide. 23 сая бууж байгаа. Арена. Классик рейцэн ихлэд унгаач хийж байгаа юм байна. Унгаач чадаагүй. Эмбер дээр Abyss Silence. Цаанаход байгаа. За нэг импетес орж ирээд онцаа Shiro. Милэр аксаг үүсээс учраас заавал одоо байгаад шаардлага байхгүй. Lad right. Enchantress-ийн зөвхөн Shiro гарсан байгаа юм байна. Авралуудад хөөхөр болсон. Шөний вишнтэй 23 сая байж. Beast-ийн BKB, TP out. Бааш байхгүй. За цаанаас баатрууд TP тэгсэн. Андангийг барьж авч байгаа юм байна. Яасан вэ? BKB баатрууд дөрөөж байгаа. Галуу дөрөөж хийлгээх хөлөө нөлөө тэр нь бол одоо. Андангаа. BKB баатрууд TP-гээр нардан TP-сэн чи яг үнэндээ. Ой тэгэхгүй л одоо тэгээд Stark ч хойноос нь хөөгөл хараад шаарчлаа л та. I guess you just play during the BKB duration and hope for the best. За нэг талаад за талаа. Гэтэ бол харахад бол үзээтэй л харагдаж байна. 7000 net тортын зэрэг байгаа. BKB-г үзсэн Stark. Finally, LGD gets some initiation power with Blink on you, so they can start these fights a bit more lively, especially if they find jabs or Makoto, they will take those. 2 rupture charges, just what you asked for. This is LGD's power point right here. They want to end this game in the next 5 to 10 minutes before it goes ultra late and things get really weird. That means next Roshan controlling the map. It's also nighttime with Gem Slark running around, so you're losing some vision right now. Talon very confident to push out, knowing who sees who. I'm nullified авч байгаа юм. Нөө force-таж гараад байгааг байлуулах гэдэг юм л да. Тэгээд Blood-ны эсрэг нэгээс attack speed болоод юм байна. Тий. Окей батарлаа. Тати нэгийг унтраах юм байна. Лагч гэсэндээ ямар ч юу байхгүй нэг нөлфөр хэрэггүй нэг Blood эсрэг тохиолж байхад л аваадсан шүү дээ. Тий. Толоо болохоор тэрийг. За шууд ладаасаа эхлээд өсөж шиг цуглуулад эхэлж байгаа маань 23 сая байж. Бүр авчирд болсон. BKB байгаа. Дээ шууд. За нэг паунс хийсэн гарсан. BKB-г дарцсан юм байна. Эдээс ямар өндөр даймаж авсан юм бэ? Араас шууд хөөцөн. Микото. Том руугаа ингэ нэг сэвэлсэн байгаа. Том чи хийл байгаа юу? Байхгүй. Тэгвэл ялгаагүй багаантай гарах юм байна да. Гарч ирээд пүүлгрээд Rapture хийсэн 23 сая баларцсан. Уус түрүүн шал дэмий BKB-г дарцсан л да. Микотоос байг онцсон. За жижиг юу? Юу ч хэлээсэн ахиш нэг талыг нь аваад. Одоо Slack Ember байхгүй гэсэн. Гайгүй ч юм уу. Энд ч амьд үлдсэн гэхээр цохиулахгүй юм шүү. Личийн барилга дээр личийн 2-оос байгаа. За 60 секунд гайгүй юм шиг байна. Тэр хоёр дээр бас удаан. Ер нь бас ингэж байлж ивэл хэцүүлтэй. Slack-ыг 2-1 гаргаад ахиж ойхаад ороод ирэхээр налчлаа шүү дээ. 2 авчиртай. За 2 батарч ядсан. Яшир өгөөд энэ чад
За Hurricane Bike гоё ашигласан анкүйгээд Onslaught хийжсэн Prime дээр Hurricane-ээр ороод Abyss-д чад гүйцэж байгаа юм байна. Төвг болоод байгаа энэ Chantress-ыг. Жавцаагээд VKB байхгүй. Тэгээ 20 секунд нэг талдаа хоёр корн төрчихөл юм байна. Marcel Bite юм байна. Ямар ч ангарагч байна гэхдээ. Mars Bite 3 корн нэг лэгчтэйгээ хамгаалгал юм байна л та. Capture байхгүй гэж хөөж байгаа л 23 Surge баларчлаа та. Ой шууд. Түлээд Истанбул байсангүй. Гинжин Стан байсангүй. Андайн л өсрөд ороод ирсэн 23 харагдах юм бол Rapture дуулна. Өөд шаарт өргөжлүүлээ тавьж байгаа юм. Широ эйгүү ороод ирсэн байна. Том руу игээ сэвэлцэн. Яах юм бэ эндээс? Яаж гарч ирэх вэ? Гүү юм шүү дээ, тий. Том руу хийгээгүй юм шүү дээ. Томпноос даагэрцсэн юм уу? Харин хийх шиг л байна. За, даагэр байна уу? Даагэр байгаа. Тийм, тэгвэл томпноос даагардаа тий бидчихтэй. Энэ нэрээ даагэрт өгнө томбонд ихэд бүрэн. Амар. Тийм байна. Окей. Тэг ингэж тоглож байгаа андангийг харуул угаас нэгээрээ бол авах л юм байна. Андангийг. Гай болч штэ. Нарашаа max time гараа гарч байгаа. Чата талдоонд л ашиггүй юм болох нь те. Шууд гарцсан байсан бол авчгаар л гэж. Тийм ээ. Даагэрдсэн юм байна. Латерс даагэр аваад идэм ба яг тоглолтог хүмүүс нь. Яг тоглолтгоо яг бими бодохдоо бол эн чинь угаасаа хурдангууд байгаа даагэр хэрэгтэй мүү гэж бодоод байдаг байхгүй. Яг тоглолтог хүмүүс нь бол авчдаг юм биш. Тэгээ би яг Blood-аар яг тоглож ирээд яг Carimер хийж явах тачсантай даагар авчиг гэж бодохгүй юм билээ. Эзэж баг Seal рүү мэж авчиг гэж бодох юм биш. Илүү хурдан. Dagger шин тэгээ статс нэмээд байгаа л да. Одоо энэ Sweet Link. Move speed. Move speed-ийнхаа яг max move speed-ийг игдэг хүн дээр бол улмал сайн ажиллана л да. Тэгээ талон рауга өгөөд хамгаалах гэж үзэх нь дээ. Planet-ийг Hex-тэй болцоо харж байна. Snapfire Hex-тэй. Оди ultimate orb дээр жах юм. Link авах юм бах та. Pretty damn fast. Who wants to take it up? Aegis for Shiro and a cheese for New. Replaces one. He went Nullifier, which I don't mind on 23 Savage. I think you need to go with the more offensive option. You need to kill something faster. Yeah, and you need to kill something other than the Bloodseeker and the Primal because you're not doing anything to them. So you have to find these supports. You need to Age-тэйхэн smoke-лоо тавуулаа. Талаан smoke-лж байгаа юм. За яаж байлах сонголт их нэ? Энтэс smoke-ын задарсан шууд жадлах гэж үзэх нь үү? Жадлсангүй ямарсан. Саркиг бас ингээд бриклээд ихаар амар тохгүй болгодог юм байна те. Өнгөр savage. Devshot Savage унаад гсэн. Байгу. Stark байгу унтсан. 90 секунд. Өмнө нэг үхсэн дараалаад үхчих гэхээр баяг бол юм байна л та. Арена жадарч ирсэн. Жавцаа. Cheese Master Cheese-дэд дүүрсэн. Чиро орж ирээ цохоод гисэн.
Жавзаа 2 дахь рауч орсон юм уу? Хүлрээд Амарсас байг ингээд тэр нь дуусчлаа юм да. Snap унаад шууд байбай гэсэн. 5-3. За мега бол баталгаатай. Одоо мега кривс орсон хүмүүс. Авчээ. Зарлаа гэж байна. Микот орж өөр баашлаас Abyssal Hexas байгаа. Арай Hex төлцөнгөө. Анчааг нь Hex чад. Орж ирээ бацаалаа. Оо широт. Өгч явахдаа ядж хахад нөгөө нэг 20 дэмэж авдаг юм уу дарцснаагүй юу? NTS-ийн тэр айтман тэгж харагдсан юм байна. За широ байбек хийсэн. Тоглоомыг дуусгахаар шийдэж байгаа юм байна. Мега крипстэй. Тэг дуусгах юм уу? Slark амлаад шүү дээ. Готогийн байтай учраас хамаагүй гэдэг. Тэр дөрөв хамгаалаад зогсоод байгаа. State of East 23 сайваж ороод ирсэн. За NTS гүцэгсэн. Йоо, тийм бага амттай. Prime League унаахад зүвдэрч шүү дээ. За Широтой наацсан. Широт Enchantress-аас өөр амар цохилд орж ин даваа. За Анчагийн пулрайс таад. Күүгээд бик битэмэ. Ороор дуусан Широ орж ирээд Анчаг цохоод гүцээсэн. За. Дуусаа. Got a dieback. 23 hopping back to the fountain, but GG is going to be called PSG-LGD taking it 2. Яа. They are so good in the late game team. Хон үзэт хоёр гэм. Ойрхош. Close game. Very rare that they overcommit, and when they do, it's usually on some ballsy jump that works out. Right now, everything is going their way, and nobody can seem to stop this lineup. Especially the way they're drafting. Like, they're not picking the super contested heroes for their cores. They're just letting the draft play out, getting some fourth pick Beastmaster you forgot about. Oh yeah, it's still there by the way. And then there's just too many bans. Зээлжид ингэснээр 4-0. Ер нь дээшээ тоглох нь ойлгомжтой болчихоо да. Дараагийн шат руугаа. The fact you can't ever build any stacks in this game because the way Talon like to play this Slark is in and out, build the stacks. Дараа нь дахиад 3 тоглолт тийм. Is no momentum for Slark at all. Маргааш бит пунктээ. Энэ бол хөндлөл очраа. 9 бандатай тоглоно. Маргааш битүүмтэйгээ битүүм нь одоо очих юм бол бас л яг 4-0 гэдэг үзүүлэлттэй бол 2 хожигдоогүй баг таарна. Тийм байна. Гэж үзэндээ. But that is it for this series. PSG-LGD do manage to 2-0 Talon. Even if it was a close one in game 1, maybe a little bit easier for PSG-LGD in game 2. They still manage to do it either way with a 2-0. They do it for sure. A 2-0, 2-1, 2-1, close enough. Am I being dumb now? They never was able to make a comeback. This is a 2-0. I was being dumb. My brain. That's okay. To be honest, first game did last very long time. This game was a little bit more clear-cut, but still Talon found some ways to still hold on for a little bit, but not long enough for them to make a dent into PSG-LGD. За одоо нэлийн засвар гарах нь дээ. 12-оос хуваараар бол 12-оос эхэлнэ. Саяных гейм 2 байсан. Ингээд 2-0 да дээлжидэд дуусгачлаа. Дараагийн тоглолт 12 цагаас 12 цагаас Bat-UlziiAK сприт нэг бүсцийн 2 баг хоорондоо тоглох юм байна. Доош төв байгаа тоглох нэ гэсэн. Гейм хэдвэ? Саяных гейм 2-аас 2-0-оор дуусчлаа. Өнөөдрийн бол 2 дахь тоглоом гейм. 4 баг хоорондоо тоглож байгаа нэг өдөр. This Primal Beast has like Blade Mail and infinite HP, so to actually step on him and get stacks, it takes way too long. So 23 Savage found every fight so difficult because he didn't have those tools as the fights extended. I agree. Tough game for him. Thank you. We were looking at the Bloodseeker in the draft. Completely forgot about the Primal because that hero kind of
fell out of the meta for a long time, but that's a sneaky little pick, dude. I mean, we were talking about like the Mars first phase, and like, man, you can't pick this hero in the first phase. And I feel like you could have similar thoughts towards the Primal for similar reasons. Just but it's got a high win rate. It just got buffed in the letter patch, and I don't even think it needed that buff. I think like this team was picking the Primal Beast before it even got buffed in the letter patch, and man, I can see why with that performance. And the Blade Mail, I wonder if like it seems like this is an every game thing for him. He just thinks the Blade Mail is good on a hero like just wants to run in and go crazy. Yeah, because we've seen him charge in sometimes, and then in the early game, like it За за 30 минутын завсарлага залаасаа буцаадаасаа. But he's actually not that afraid because of his blade mail. And there was this one fight that LGD Turbine all the way back to their tower, and then they forced the Undying buyback, and then he